ар тууцоо үзүүлж байна. Зохиолч Батчулууны Наран зул. Төөрөг тавлан. Өгүүлэг. Анхны шохоорхол, анхны хайр, анхны дурлал гэдэг ямар сайхан гэгээхэн бөгөөд хүмүүний зүрх сэтгэлд үрд тийм л ариун гэгээнээрээ хадгалагдсан үлддэгэн нарт хорвогийн нэгэн гайхамшиг буюу. Энхэн орчлон хүн гих алдрыг зүүж ирсэн хэм бүхэн. Амьдралын их талайд хөл тавин орохдоо эсрэг хүүстнэн бас хүү зарим нэг нь ижил хүүстнээ чохоорхон дурлаж, догдлол гих амттай айдастай зүйлийг мэдрээд Азтай нэгнийх нь дурлал ариун хайр болж хувиран амьдрал болон үргэлжилж. Азгүй зарим нэг нь бүтэлгүй дурлалын өрөөсн талд ганцаар шанлан хоцордог үлээ. Хайрлаж дурлаж үтсэн хүн бүхний зүрхэнд хизээч мартагддгүй нэг л хүн оршиж, мартсан химийн өөртөө итгүүлж явсаар бүр хол хугацаа өнгөрсөн хойно бүрэнхий шүнийн зүудэнд хаа нэг айлчлан ирж дурсагцсаар л байдаг нь сонио. Анхны хайраар учирч бэбиинээ үнэнчээр хайрлан амьдралаа холбсон аав ээж хоёрын 50 насны босгон дээр хин зүрн болж ирсэн нандин охин ад заяагаар энэ хорвоод хүн болж мэндэлжээ. Хөөх юм уу ихэн насны бүксэнд гайхамшигээр олдсон үрийн яаж ийж байгаад төрүүлнэ гэж зүтгэсээр. Хийсвэр хагалгааны өвдөлтийг шүд зуун даваад бүрэн ухаан ороогүй хэвтэгтэн охин төрлөө. Гэх эмчийн үгийг бүдэг бадаг сонсоод дуугарч тэнгилгүй сул нулимсан асхан хевтэж үлээ. Совд үсгүй хар вагаасаа хайрлаж явсан залуутайгаа үерхэж явсаар дэр нэгтгснээс хойшогоон охин үртэй болгосон гэдэг эм хүний нууцхан хүсэл тээсээр явсан авч хүсгэд хясал гихчээр хоёр сайхан хүү заяагаад гурав дахь жирэмслэлт нь охин байсан боловч амгүй төрж нэг хэсэгтээ л гүн хямралд оржээ. Үүнээс хойш дахин жирэмслэлсэнгүй явсаар 40 насыг давж охинтой болох хүсэлнч аажмаар замархран бэлэшгүй мөрөөдөл мэт санагдах болжээ. Гэтэл харин 49 нас хүрэх жилийн хэвлийд нь шин хүн бүрлдэж байгааг мэдэн гайхаж цочиртхын сацуу бөөм баяр болж хожуу төрөлт амьд хурч мэдэн химэн эмч нар нөхрөнч ятхгийг үл тоон нандин охноон тээж төрүүлжээ. Нөхөр мегмарч охин үрийн хараад эр хүний ховор нулимсан харамгүй урсгаж, хайр таныхаа зориг төвчээрийг бахархан биширч байсансан. Хоёр идэхгүй хоосон хонохгүй эгэлжирийн энэ айлд алгын чиний шин хүн нэмэгдэж, нандин химих алдрыг зөөсөн цагаас хойш өнгөтэй өөдтэй амттай шимттэй гэсэн бүхнийг өмнөө өрүүлэн зооглож, газарт ганц тавиуллгүй гар гар дамжин заларсаар 6 нас хүрв. Охин төрүүлснээс хойш бэй хаан өвдөж эхсэн ч сувд хиндэж хэллгүй нууцаар эм таан ууж явсаар 6 жил өнгөрч том хүүгээ өрх тусгаарлан айл болох гэж шүд зүүн гүрийж зүтгсээр нэг л өдөр ухаан алдан унаж мегмар 3 хүүхдтэйгэн уйлж дуулан эхнэрээ үүрч дүүрсээр эмлэг домлогоор өчнөөн явж Совдын бие овоод ирдэж ухаан орсон ч дахин босч явж шатгааргүй хевтрийн хүн болжээ. Том ах нь тусдаа гарч бага ах нь хот руу их сургуульд яваад аав нь ганцаараа шүндүүл болтол махитэл ажиллан ээжийнх нь эм тариа ахийнх нь сургалтын төлбөрийг залгуулах тул нандин охин өдөржин хевтэх ээжигээ сахин өнжих болов. Том ах хүрлэн 7 хоногтой 2-3 удаа эргэж ирдэг байсан ч ажилд орсноос хойшоо эрхэн цөөрч сарда ямартайч 2 удаа ирж цалингаасаа илүүчилсэн хэдэн төгөргөн өгөөд явдаг байлаа. Миний хүү одоо өөрийн гэсэн гэр бүлтэй, тустай амьдралтай болсон хүн шүү дээ. Эхнэр хүүхдтэй л цалингаа зарцуулж байна. Аав ээж нь яах вэ? Яаж игээд болно? Химээн ээж нь өглөвч ядарч турсан аав өвчтэй ээж бүлтгэр жаахан охин дүүгээ харсаар байж туслахгүй өнгөрнө гэдэг санаанд багтамгүй мэт бодогдно. Хаа очиж хүрлийн эхнэр үржин бадман айл зан сайтай
хадмууддан элэгтэй, тусархуй бүсгүй боловч өөрөө саяхан төрсөн яраа хүүхэдтэй, гэрч хол тул тэр бүр ирж чаддгүй байлаа. Нэг ирэхээрээ хадмынхаа гэрийг цэмцээтэл угааж цэвэрлэн, сувд нандин хоёрыг ус засанд оруулж өгөөд, хоол ундны зүйлсийг нь хэрчиж уудлан, хөрөгчөнд нь хийм бэлдэж өгөөд явна. Нандин охин том ахыхаа эхнэрийг хүүхдээ тэрсэр орж ирэхэд бөөм баяр хөөрүүлж, үржийг гэр орон цэвэрлэх хооронд дүүгээ тэрэн саатуулж тусалдаг байв. Нандин дотроон том болоод үржийг шиг мундаг ажилсаг, сайхан зантай, хадмуудынхаа өөрийн аав ээж шигээ асардаг бүсгүй болно доо. Химийн бяцхан оюундаа тунгаадаг байлаа. Эрх танхилхан өссөн нандин охин ээжигээ жил гаруй асраад ухаан сууж хэрсүүжжээ. Хайртай ээжийнхээ ялгацыг цэвэрлэж, хевцээр байгаад цоорсон сүүж нүрийг нь арчиж угаахтан ганцч удаа сэжиглэж дургуйцсан удаагүй. Гэмийн ямар ч найз нөхөдгүй, гэрээс ч барагтай гарахгүй байсаар өгдөө цөвтөө бүрэг даруй нэгэн болов. Багахан зуны амралтаараа ирсэн боловч аавдаа туслан ажиллаад гэртээ бараг л байхгүй байсаар намр болж сургуульдаа буцлаа. Нандинч бүр хүний мөрөөсөл болж, гудманд шаагилдан тоглох хүүхдүүдтэй гарч тогломоор санагдаж хорхойсно. Миний охин гарч тоглол тоглоо, ээж нь яахчгүй гэж хөөрхий ээж нь байн хилдэгч, хажууд нь байн нэг хүн сахиж байх хэрэгтэй, хизээч хамаагүй ухаан алдаж таталд өх аюултай гэж сануулсан эмчийн үг бодогдоод ээжээсээ холтгоос айн, жорлон орохдооч гэрлүүгээ яран ээждээ санаа зовох тул юун гадаа гарч тоглох мантай. Дэмэл хүүхдүүдийн хөгжилтэй ойрлолдоон шүүгхийг гэр дотроосоо сонсож суудаг үлээ. Хүрэл үржин бадам хоёр аав ээжүүдийнхээ авч өгсөн хашаа байшинг зарах гэж жил шахам хөөцөлцөөр ашгүй нэг зарж мегамринд нүүж ирээд нандингийн нар гарахын тэрээ. Хүрэл ээлжийнхээ амралтаар аавынхаа хашаанд дүнхийсэн том байшин барьж, аав ээж дүү гуравтайгаа бүгд орж зургуулаа аж төрөх болов. Ингиш нэг хань бараа нөмөр нөөлөхтэй болсон мегмаринхан том жижиггүй л сэтгэл тэнэж, мегмар арагшаа зовлгүй санаа амар ажиллан нандин ахыхаа хүүтэй өдөржин шавайгаа хантал тоглож, сувдаж сайн бэрийнхээ тордлогонд өнг зүс нэмэн энэж хевтэх болжээ. Энэ жил 8 хурч байгаа нандин сургуульд орохоор болж 9 сарын 1-ний хүлэн зуны урт өдрүүдийг барж ядан байлаа. Мегмар ганц хайртай охиноо сургууль соёлд нь бэлдэн чадах ятхаараа хичээлийн хэрэглэл хувц хунар цоглуулсаар. Нандин охины хоног тоолон байж хүсэн хүлээсэн өдөр ирж, шинхэн дүрмт хувц гялалтсан хар батин гүмсэн цагаан туузаар үсээ гойж, ээж бэр их шоёртой үнсүүлээд аав ах хоёртойгоо хөдөлсөн сургуулийн зүг явлаа. Уугийн олон хүүхдүүдтэй хамт нэг ангид сууж, багшийн заасан үсэг тоог хичээнгүйлийн сураад завсарлагааны цагаар шуугилдан өмгөх хүүхдүүдийг ажиглан энэт суух үнэхээр сайхан. Гэртээ харангуут ээж их шоёртой сургуулийн сонь сайхныг нэг нэгэнгүй амаа чилтэл ярина. Өгдөө цөвдөө гунигтайхан харцтай байсан охин нь сургуульд орсноос хойш нүдэн гялалзан сэргэж, дуу шуу орж эргээд эрх танхилхан охин болсонд сувд баярлаад ханахгүй байлаа. Хичээлдээ явахаар бэлдэж нүүр амаа угаачхаад үржээ ихчээрээ үсээ самнуулан суух нэлх жаахан охиноо хараад, ганц удаач болов охиныхоо үсийг самнаад гараас нь хөтөлж сургуульд нь хөргөж өгсөн гих бодол төрж, өндийч чадахгүй болсон биеэ голон гуниглвч, азар заяасан амин хайртай охин үрн хайртай шүү ээжигээд гүй жирэн үнсүүлэхэд гуниг гутрал нь хийсэн оддог байлаа. Аав хүү бэр гурав эрвих дэрвихээрээ тордсоор байсан ч сувдын биеэ жил ирэх тусам муудсаар л байв. Гэвч нандинд энэ тухай хинч хэлсэнгүй. Нандин ч сургуультай явсаар найзуудтайч болж, зуны амралтаараа гудамжинд тоглож гүйгээд ээжийнхэн царай улмал цонх хийж, улмал тураад байгааг юр анзаарсангүй.
Мегмарч цаг наргүй ажилласаар турж ицэн Йонхисэн хар өгөн болжээ. Баг хүү хонгорыг их сургуулаа төгсгөд аавын санаа амарч, том хүү хүрлж овоо цалин авдаг болж ар гэрээ мөнгөөр дутаахгүй авч явах тул одоо л нэг амрах цаг болж химэн тэтгүртэй гарч ханийгаа асран суух болов. Хүрлийхэд дахин амбул нэмж үржин бадам нялх хүүхдээ харахын сацуу хадам аав ээж игээж асарч тойлон тэр том байшинг үргэлж цэвэр цэнцгэр дулаахан байлгах нь гайхамшигтай. Мегмар сувд хоёрч бэрээ хайрлан хүндэлж ганц удаа ам мөрийхгүй эвдээ найртай амьдрна. Сайхны хажуугаар саар гихчээр өвчин гэж хар гайл энэ жаргалтай гэр бүлд хар сүудрээ тусгасаар. Өдөр ирэх тусам улам хүчээ аван гэр гээгүүлэгчийн хүч тамирыг сорж гэрэл гээгийг нь бүдгэрүүлсээр байлаа. Хонгор хүү сургуулаа төгсөөд нутагтаа ирсэнгүй хотод ажилд оров. Мегмар совд хоёр хаа очиж хоёр хүүгэн сайн хүн болгож өсгсөний хүчинд аль нь эрдэм номтой ажилсаг болж хаанч газартахааргүй мэрэгжил эзэмшжээ. Хонгор сургуулаа онц дүүргэж нэгэн компанид урилгаар орж ажилласаар 2 жилийн нүүр үзэж тушаал дэвсээр овоо хөлөө олов. Хаа нэг амралтаараа гэртээ очиж хэд хондог байлаа. Эр хүн юм гэсэндээ хотын хөөрхөн бүсгүй сэтгэл алдарч эргүүлдэж гүйсээр үерхэж тун удалгүй түрээсийн байранд хамт амьдрах болжээ. Хайртай бүсгүйнэ чинэлэг айлын эрх таних охин учир хөөрхөн хонгор түүнийг юмар дутаахгүй гэж хэрэндээл мэрийж хажуугаар нь өөрийн гэсэн орон байртай болчих санаатай мөнгөө хураасаар завгүй гүйнэ. Совдын бие нилийн дордож хэл ярианьч ээдрээд хүн ойлгоход бэрх болсон тэр зун хонгор шин бэр дагуулж ирэн аав ээжтэйн танилцуулав. Унган хотын ганган цагаан хүүхэн тормолцоор орж ирээд хадам ээжтэй өмсүүлэхтэн хэвтэр дуудсан хүний эвгүй үнэр танарт дотор нь муухарын огих шахаж ам хамраа даран ярвахыг бүгд хараад мегмар өвгөн шин бэрээсээ санаа зовон бүлтэлцэд суухад том бэр үржин бадмын уур нь хүрч нандин охин л ганцаар юу ч анзаарахгүй гоё ихчийн өмссөн зүүсэнг гайхаж зогслоо. Хонгорын эхнэр Минжи хадминда ирээд хоёрч хонолгүй хот руу буцмаар байна гэж маяглан нөхрийгөө шалсаар байгаад зөвшөөрүүлв. Гэр бүлтэйгээ ганцарч болтугай хамт байж ээжигээ хэд хоног асархсан гэж боцоор ирсэн хонгор ааштай эхнэрийнхээ үгнээс зүрч чадсангүй сэтгэл нь хорогдон хорогцоор буцлаа. Баг хүүгээ нулимстай нүдээр хайрлан ширтэж, хоёр хацар дээр нь удаан гихчин үнэрлээд хоцорсон тэр шүн сувд тэнгэрт халин одвоо. 11 насндаа эхээсээ хагацсан нь нандинд хүнд цохилт болсон нь ойлгомжтой. Эхэндээ юу болоод байгаагч ойлгосонгүй. Өглөө сэрэхэд нь үргэлж нээлттэй байдаг ээжийнх нь өрөөний хаалгыг хаачихсан. Бэрэгч нь хоёр нүдээ хавдтал үйлсэн бололтой бүлцээч гсэн амтэн нусаа шоршор хийдэл татаад аав ах хоёр нь дууга хурааж бүгдэл нандинг ихцэлж харахгүй харц буруулан байхад нь охин ихэл гайхсан ч юу ч гадарлсангүй. Яагаад ч юм урчин ээжтэйгээ хамт хөтөлцөөд энийлдэн алхаж байна гэж зүудлээд эхэл жаргалтай сэрсэн тул нүүр гараа угаачхаад заншсан ёсороо ээжтэй орж үнсүүлэхээр өрөөлөн зүгэлтэл аав нь урдуур нь зам хааж зогсов. Гайхсан охин аавынхаа нүүрлүү үлийн харвал төмөн үрчлээ сууж нар салхинд харалсан нүүр нь улам хөгшөрчгсөн мэт. Зовхондоо дарагдсан хоёр оногор нүдэнд нь нулимс гэлсхийн үзэгдэхэд нандин гэнэт юу болсныг зөнгөөрөө ойлгож толгойгоо сэгсрэн хойш ухраад нулимс нь ганц хоёроороо бөмбөрөн байснаа улам хүчтэй түрэн асгарч эхэллээ. Үгүй ээж, миний ээж, би ээжтэй үнсүүлмээр байна гэж хашхаран хаалттай хаалга руу зүтгсэн охиноо мегмар тас тэврэн сүгэр цуугаад юу юугүй сад тавих гээд байсан нулимсаа арайхийн барьж дотогш нь залгисаар. Үржин бадам энэ бүхнийг харж тавдсангүй цаашаагүй өрөөлөгөө ороод цурхиртэл уйлж гарахад
хүрэл араас нь орж мөрөөрн тэврэн тайдгуурлах санаатай оролдовч өөрөө ч нулимсан барьж чадсангүй. Хүрлийн хоёр нялх хүү аав ээжигээ уйлахыг хараад айж бүлтгэнэн зогсно. Өчигдөрхөн аз жаргал энэт хөөр дүүрэн байсан мегмарынхан бүгд уй гашууд автлаа. Дөнгөж хот ороод ихийнхээ нас барсныг дуулсан хонгор ухаан жолоогүй давхин иржээ. Минжээ бүсгүй харин хадам ихийнхээ оршуулганд эрэх сэтгэл дутаж хотод хоцорсон нь харамсмар. Хонгор гэрлүүгээ давхиж явахдаа хоёр нүдэнд нь дүүрэн улмас цээлэгнэж ээжийнхээ хажууд байж гараас нь атгаад эцсийн замд нь үдэж чадалгүй явсандаа өөрийгөө зөвхөн бажимтсаар хурдны заалтанд 120-с буулгүй давхиж ирээд гэртээ оронгуудаа нүүрийг нь бүтээсэн ээжийнхээ цогцсны хөл цөхрөн асгартал уйллаа. Өдөржин орил чарлан галзуурах шахсан найдан аавда тэврүүлээд унтаж орхижээ. Хэзээ нэг өдөр ийм юм болно гэдгийг мегмар мэдэж байсан ч яг тулаад ирэхээр яах ёстойгоо ч мэдэхгүй цөхөрч шалдаа бүүн амьдрах утгагүй санагдавч нойрон дундаа үй үй гиншин эхэр татах сөөсгөр охиноо хараад юуны төлөө амьд үлдэх ёстойгоо ухаарч суулаа. Совдын оршуулга болж өнгөрснөөс хойш нэг хэсэгтээ л бүгд чимээгүй дүнсгэр оргиж хөрлийн хоёр хүүл юу ч ойлгохгүй тул хашгиралдан гүйлдэж наадна. Талигачийн 49 оногч өнгөрөөгүй байхад Минжээ нөхөрлөөгөө залган хурдан ирээч гэж шавдуулах нь төвөгтэй. Хайр дурлалын манан төөрч нүдэн сохорсон хонгор хайртай бүсгүйхэн ийм болчимгүй занд уурссангүй. Намайг санаад хизүүдэ үзээ гэж цайлганаар бодно. Хонгорыг ямархуу хүүхэнтэй амьдралаа холбож байгааг ганцаар ойлгосон үржин бадам санаан зовж байвч хүний амьдралд хошууд үрээд явах вэ гэж бодоод хилээ тас хацжээ. Намарч болж хонгор хот руугаа буцан нандин хижээл номондоо явж эхэлсэн ч дуу шуугүй гунигэлсэн хэвээр. Дуртай дургүй хижээлдээ явж тараад найз нөхдөдөө ч тоглож наадалгүй шууд гертэ ирэнгүүт өрөөндөө ороод нам жим болно. Мегмар охиныгоо яаж цовоо сэргэлэн болох аргаа олохгүй өөрөө ч ихэнхтэн хийг өлрөн тамхиа багуулсаар дүнсийж суух болов. Уржин бадмал их хүн гэсэндэн нандин аргадан эвийг нь олох гэж хичээсээр жил гаруй хугацааны дараа нандин охин овоо дуушуу орон энэж хөөхөрч гадаа гарч тоглож наадах болжээ. Хонгорын цуглуулсан мөнгөн дээр аав ах хоёр нь хуримтлуулсан хідэн төгрөгөө нэмж хоёр өрөө байр авч өгөөд тэр намраа бэр гууж удалгүй хурим найрхийн хонгорих гэдэг айл албан ёсоор гал голомтоон бадраалаа. Минжээгийн эцэг их баян чинээлэг хүмүүсч хаа очиж охиноо бодвол хээ шаагүй аттайхан хүмүүс ажээ. Хоёр өрөө байранд нь ээж бүрэн тавилга авч тохижуулж өгөөд хурмын бэлэг гэж үнтэй том машин бэлэглэв. Хадам аавынхаа өөрийн гараар хийж бэлгэлсэн нарийн чамин хийцтэй морин хуурыг Минжээ бүсгүй голомгүй харж байсан ч хонгорт хэлж шалчхансангүй овоо дуугүй өнгөрчээ. Хурмаа хийснээс хэдэн сарын дараа эспрала авахуулж жирэмсэлсэн Минжээ улмал эрхийн тэнэг аашны тулан болсон авч угийн дүлгөөхөн хонгор ганц удаа эхнэрийн үгнээс зөрөхгүй айл болох ая тухтай байхгүй хичээнгүй нь. Мегмрих гэдэг айл байдаг янзаараа хоног өдөр өнгөрч хүүхдүүд томорсоор мегмар үгэн жил ирэх тусам улмал хорчиж бүхтийсөр хүү бэр хоёр нь аль байдгаараа асарч тойлон сувлал эмлэх хэвдүүлвч эхнэрээсээ хоошоо зүрүүд болсон өвгөн хоёр ч хоногүй гэртээ ирээд хэвтчихнэ. Минжээг төрснийг дуулаад мегмар ганц охиноо дагуулан хот руу баг хүүгинтэй оцсон боловч ааштай баг бэрн хялалзат цэгэлзээд янзгүй байх тул хоёр хоноод буцжээ. Замын унаанд аавынхаа бөөрэнд наалдан сууж явахдаа Минжээгч яагаад ийм ууртай байдгийм бэ? Манай үржээ ани шиг гой ааштай байж болдоггүй юм уу? Гэж асуух охиндоо юу гэж хэлхээ мэдэхгүй хэсэг бодол хийснэн хүн болгон сайхан ааш лантай байх байдаггүй маа миний охин. Яах вэ? Минжээ их чинь хонгор ахтан л сайн байвал
бидэнд ямар хандх нь хамаагүй шүү дээ хэмээн учирлав. Тим хөөрхөн царайтай гоё ихч байж яагаад муухай занта байдаг вэ? Би лав том болоод царайлаг болсон ч гэсэн сайхан ааштай хүүхэн болно гэж бяцхан ухаандаа бодлогшрон явлаа. Хурлийн ихэд дахин бүл нэмж өнөр үтгэн болсоор нандин охин өсгийн хэрээр мягмар өвгөн өтөлсөөр ганц охиноо сургууль төгсгийг нь харчхаад нүд аних юмсан гэдэг бодол тийм өдөр хоногийг өнгөрөх мягмар бараг эрхээ болсон баг хүүгэн санаж битгэрнэ. Минжээ ганц хүүхэд гаргасан биш хонгорын бүр толгой дээр гарч хөөх юм уу аавданч залгуулахгүй нутаг ууцах талаар яриа гармагцал би хаан өвдсөн хүн болчихдаг байв. Чилээсэн 5 жил өнгөрч нандин охин 16 нас хүрч эргэний өмнөлгөөн авлаа. 8 дугаар ангид орсон том охин маань хэлж ирэхгүй хийсчирдэг дурлалын суманд оногдох нь тэрээ. Ахлах ангид ороод л хөвгүүдийн хоолой бүдүүрч өндөр болон зарим нэгнийх нь сахал ургаж эр хүний шинжийг олж эхэлдэг үлээ. Нандин ангийнхаа хөөрхөн алаг нүдтэй доржоогийн хөвгүүнийг өмнө нь нээгих анзаарч хардаггүй ээжээ. Доржооч гэлгүй ер нь л өөр бусад хөвгүүдийг шохооргож явсангүй л дээ. Харин 8 дугаар ангид орсон намар доржоогийн хоолой бүдүүрч суг үсэн хин хүний харц булаам сайхан залуу болсон байхыг хараад л дурлчихсан юм. Өмнө нь яагаад ийм сайхан нүдийг анзаараагүй явснаа гайхмаар санагдна. Нандингийн сургууль руугаа яарах нэг шалтгаан нь доржог харах болжээ. Дурлалт хөвгүүнтэйгээ харц тулгарх, ярилцах бүртээ ичингүйрч, зүрх нь хурдан зохлоод аль бол харц буруулж, эсвэл өөр хин нэгэнтэй ярин холдож зүгтдэг нь энэдтэй. Доржо хүүч аль жилийн өмнөөс өөртөө сайн болчхоод элчилж чадахгүй гэрвшин яваг нандин охин даанч мэдхгүй гачлантай. Хин хинийх нь зүрх нэгэн зүг рүү тэмүүлвч анх удаа л хайр дурлал гихчийг мэдэрч яваа хоёр залуухан биес яаж ойртохон яаж сэтгэлээ нээхээ мэдхгүй хоёр талд явсаар бүтэн нэг жил өнгөрлөө. Дахиад л зун ирж хичээл амран нандин охин хайртай хүүгүнээ харахгүй гэхээр уйтгад автан байлаа. Хонгорын эхнэр Минжээ гоо сайхны газарт ажилдаг болсон тул хүүхэд асрагч хөлсөн ганц хүүгээ харуулж байгаад нандингийн хичээл амарсан сургаар нөхөртөө лүндэн буулгаж дүүгээ хотод ирж хүүхэд хараа гэж хэл химээжээ. Хичээл амраад 14 хоноч байтал хонгор ах нь ярьж нандин хот явхаар болов. Нандин үнэндээ хонгор ахтайгаа уулзна гэхээр гой байсан ч ааштай бэрэгчдэр очиж бүтэн 2 сар хамт байна гэхээр явмааргүй л байлаа. Хөөх юм уу аав нь огтхонч холдож байгаагүй охноо ганцаараа гэн явуулна гэхээр тиймхэн байсан ч баг хүүгээ бодоод дуугүй л зөвшөөрчээ. Нандин маргааш өглөөний автобусаар хот явхаар болсон тул хувцас хундраа бэлдэн суусан тэр орой Доржо сэтгэлээ илчлэхээр зориг шулуудан нандингийн гэрийн зүг явж байлаа. Нар шингэж сүүлчийн улбар туяанд орчныг арай ядан гэрэлтүүлнэ. Дурлалт охин дээрээ очоод юу ярихаа дахин дахин дотороо давцаар удаан гихчин сажилж явтал гай газарт ороос гихчээр дээд үеийн хідэн танха хүүгүүдтэй улаан үрээрээ тулчхов. Доржо өг дүүгээ зурж өнгөрхийн завдалгүй нөгөөдөл бүчиж авлаа. За, Доржо бацаан харанхуй шөнөөр хаашаа тэмүүлв? Айл руу явж байна. Ямар айлын? Арай, охин эргүүлэх гэж яваа юм биш үз? Уучлаарай, би яарч явна? Чиний яарах манд ямар хамаа байна? Тамих байна уу? Би тамих татдгүй. Яагаад урдаас том том дуугараад байгаа гүлэг вэ? Алё, холд, би явмаар байна. Гээд зөрөх гэтэл нэг нь эвхэртэл элэгдээд авлаа. Доржо хэг гэж дуу дууран элгээ тэврээд доош цуутал дахин нэг хөл нүүрлүүн орж ирэхэд хойш савн унлаа.
Гэнэт хурц гэрэл мэлсгийн тусч чанга шүглийн дуу гарахад танха хүүгүүд тал тал тээшээ ботрон зогтож хамраасан цус садарсан доржо шорон дээр хевцэн хэвээр хоцорлоо. Арайхийн үндэж нэг гараараа хамраа дараад нөгөө гараараа өмдөөг өгмөр айдаж зогсдол нөгөө хурц гэрэл бүдгэрч удалгүй хөлийн чимээ сонсогцоор нэг хүн ойртож ирсэн нь халиун байлаа. Халиун бол доржо нандин хоёрт нэг ангид сурдаг гайгүй чинэлэг айлын нүүрмгий хил амтай шар охин билээ. Хүү доржо гайгүй юу? Гайгүй. Чи сая гэрэл тусгаж шүглэсэн юм уу? Тийм ээ, орой үдэш юмыг яаж мэдхүүгээд шүглэлтэд явдаг юм. Муу новшнууд олуулаа ганц хүнлүү дайраад байхдаа яадаг байна. Наад хамраас ч амар их цус гарч байна штэ. Яана. Зүгээр дээ, удахгүй тавгтчихна. Чамд баярлалаа. Аминд орлоо шүү. Баярлсан юм бол чи надад өртөө хоцорлоо шүү. Алив, хоёулаа тэр дэлгүүр орж салбетик авъя. Гэсээр хоёулаа дэлгүүр лүү алхлаа. Халиун аль эртнээсэл доржоод талтай байсан бөгөөд аманцар нүүрмгийн тул анги дээр доржоог элд өдөж маяглавч доржо огт нүүр өгдөггүй байжээ. Харин өнөөдөр азар энд таарсандаа тунчиг баярлан түүний гэмцнийг дайламдуулж төшөг нэрээр байдгаараа наалдан яв. Дэлгүүрээс салбетик аван нүрээ цэвэрлэж цусаа тогтоогоод ийм нүүр царайтай яаж нандин дээр очихов дээ. Хэд хоногоос л болохоос гэж бодон зогстол. Хөөх, гадаа бүр харанхуй олчихлоо. Чи намайг хүргээд өгөөч гэж халиун хэлэхэд татгалзаж чадсангүй. Хэд хоногийн дараа хамрынх нь хавдар бууж овоо гайгүй болмогц дахин гэгэлцэн доржо энэ удаад заавал уулзандаа гэж өгүүлсээр нандингийн гэрийн гадаа ирв. Цээжинд хадглаастай хэдвэж ганц ч удаа зурус бичиж зүрхэлдэггүй байсан тэрэл дугаарлуу залгах гэснийн зоргин хүрсэнгүй. Нандаа гэж дуудах гэтэл хоолонч гардаггүй хөөрхий. Төрөнхөл гэрээсээ гарахад оргилж дэвэрч байсан зориг зүрхэн шалчиж дахиад шантарч орхоод урам муутайхан эргэтэл. Хашааны хаалга дуугарх сонсогдож үржин бадам гарч ирлээ. Хүүе, миний дүү хинтээ уулзах гэсэн. Төрөөнөөс хойш үүдэн дээр эргэлдээд байх юм. Аа, нөгөө юу? Нөгөө Нандаа? Аа, манай Нандаагийн найз нь юм уу? Нандин хот руу хэд хоногийн өмнө явсан шттэ, мэдээгүй мө? Оо, тийм үү. За за, баярлалаа ихчээ. Гэнгүүт цааш хурдан эргэж гуйх шаху холдон одох хөвгүүний араас харан зогссон үржин бадам дотроо. Ямар царайлаг хөөвэ? Нандаагийн маань үерхдэг хүүн юм бахта гэж бодсоор хоцорлоо. Нандин хонгорын дээрэд 10 хэд хоноод овоо дасаж эхэлжээ. Менжээ хонгор хоёр өглөө эрт гарцгаагаад үдшийн бүрийд ирэх тул өдөржин дүүтэйгээ хоёулахнаа зурагт үзэж тоглож өнжөөд оройхон тийшээ хоол хийж тавина. Нандин угийн цэвэрч нямбай гэрийн ажил хоол хийхдээ сайн тул Менжээд Нандааг өөлж гоочлоод байх юм олдохгүй овоо гайгүй ааш цантай байлаа. Хаяа нэг амрах өдрөө ихэл ихчэрхэн зөвлөгөө өгч байгаа нэртэй өглөгтэй хар залуугаараа хүн амьтантай үерхэж бариад хэрэггүй шүү Нандаа минь. Юу юучгүй ядуу хоосон юм байж нэг хар юмнаас хүүхдтэй болоод гэцээ чирээд хоцрогдоо. Чи намайг хар. Хайр дурлал гэж хөөр цөглөж гүйхгүй явсаар нас бид хүрсэн хойнол ахтаач нь учирч гэрэлсэн штэ. Дурлал үерхэлд яарах юм ямар ч хэрэг байхгүй. Хичээл номоол айтайхан хийж олигтой мэрэгчлээ болсон нь чамшиг ядруухан айлын царай муутай охинд хэрэгтэй дээ. Химээх Менжээгийн үг нэг талаар зөвч гисэн юмл бол ядуу дорой гэж доромжилсан айстай байх нь нандинд таалагддгүй байв. Менжээ өөрийг нь хэд хэдэн удаа царай муутай юм, арай л бор юм гэж хэлснээс хойш нандин өөрийгөө нэрэл царай муутай ч юм уу гэж голон гутрах болжээ. Уржин бадам их чинь үсээгийн самрах бүртээл. Манай нандаач гүй мөн хөөрхөн шүү. Ийм гоё цэвэрхэн бор арьстай, давхраатай хар нүдтэй. Энийхэр бүр хөөрхөн гэж
гэж ирээд л магтдаг үлээ. Сайхан сэтгэлд хүний хэлсэн үг бүр хэн нэгнийг өөртөө итгэлтэй болгож баярлуулдаг боловч санаа муутын хэлсэн ганц хоёр хүн өгөл тэр бүхнийг харлуулж чаддаг нь харамсалтай. Зуны дунд сар шувтарч уйдхартай халуун өдрүүд үргэлжилсээр. Нандин охныг хамгийн ихээр санаж өгүүлэн би хоёр хүн байсан нь Мегмар, Доржо хоёр билээ. Мегмар ч яхав охинтойгоо өдөр бүр уцаар ярьж, хаяа хүүгийнхээ ухаалаг уцаар охиныхоо царайг харж санаа амардаг байв. Хөөрхий Доржол шүнэн зүүдэндээ царайг нь харж, өдөр нь бодолтой төсөөлөн уулзаж, сэтгэлийн арга засаар төвчээрийн хүлээс тасарч нэгэн өдөр мессеж үчгээр шийдэв. Бицэн зүйлээ хэд хэд устгаж дахин шинээр бицээр арай гэж нэг шийдэлт хүрэн явуулж орхисон хойноо демич зүйл хийчихв. Хариу юу гэж ирэх юм бол химэн догдолж зүрх нь амар нь гарах шахан савчиж суулаа. Менжээ өнөөдөр би өвдөд байна гэж янгуучлан ажлаасаа чөлөө авч гэртээ өнжигтөн Нандинд угаалга хийх даалгавар өгөө. Бүрэн автомат угаалгын машинтай болохоор Нандинд ядаад авах юм байсангүй. Гэрийнхний бүх хувцсыг боогнуулж угаачхад цонхны том том хөшгнүүдийг салгаж авах гэж л нилээн бойтглоо. Менжээ туслахгүй юм байж хажуунаас хошуу нэмэн "Оо, энэ хөдөөнийхэн ийм соёлгийн шок штий. Наадхаа өргөөд өргөөд айтайхан суглаад авчихж болохгүй юм уу?" химээн өглөж суув. Нандин чилж бадаарсан гараа суллаж савчингаа болохгүй байна штэ та туслаад өгөөч гэхэд Минжэ хялав цэлвхийн миний би өвдөд байгааг ойлгож байна уу чи хааша юм бэ ганц хөшигч ганцаараа салгаад авчиж чадахгүй өдий том болцоход арчаагүй гэдэг нь гээд цаад талын өрөөлөгөө орчхов. Нандин ноцолдож ноцолдож арэ гэж хөшөвнүүдийг салгаж дуусаад бөөгнүүлэн тэвэрч угаалгын өрөөлөө орсон хойгур Менжээ хөмсгөө зангицсаар том өрөөнд орж ирээд буйдан дээрээ налайн зурагтын сувг солон сууж байтал ширээн дээр байсан Нандингийн гар утсанд мессеж ирэх нь тэрээ. Менжээ угаалгын өрөөлөө нэг хялм хийснээн утсыг шүүрч аван мессежийг уншлаа. Сайн уу? Би чамд нэг зүйл хэлэх гэж их удаан бодлоо. Нандин, би чамд хайртай. Хоёулаа үерхий. Хариу. Гэсэн Доржогийн зурагсыг уншаад Минжээ мошин энев. Квэйр. Нусаач бүрэн цэвэрлэж чадахгүй бацаанууд. Хайр маяр ярьдаг болчихчээ. Хм. Энэ Нандэ гэж мангар юм энэ мессежийг уншчихвал хөөрчгүйгээд яах вэ дөө? Гэж аманда үгэлснийн мессежинд хариу бичгээр биччихэд устгаж орхилоо. Хариу ирэхээ хүлээсэн 5 минут хязгааргүй удаан өнгөрөх мэт санагдана. Гартаа тас атгсан утас нь донхийн дуугархад Доржо бондгос хитэл зочоод нэг урт амсхан авснаа чичирхээсэн хуруугаар мессежийг нээтэл. Насанд хүрээгүй юм байж юун үерхэл хайр дурлалвэ. Дэглээч би чамд сайн биш. Баяртай. Дахиж мессеж бичих хэрэггүй шүү. Нүдэндээ итгсэнгүй дахин дахин уншаад дотор нь өмөрхшгөл болж утсаа орлуу шидчгээд хоёр гараараа толгоёгоо базлан бачуурсанда хашгармаар санагдвч аав ээж нь нөгөө өрөөнд байгаа тул арайхийн бэ барьлаа. Бэбиэндээ анхны хайраа өгсөн гинэн цайлган залуусын гэрэлт ирээдүйг боснууч хайсан Менжээ буруу юм хийсэндээ гэмшиг нь байтугай харин ч их хэрэг бүтээсэн айтай массаж суулаа. Дурлалт хүүгүүнээ шаналт живүүлж орхисноо өөрөө ч мэдээгүй Нандин охин дуу аялан угаалх хийж зогсохтон Доржогийнхоо хөөрхөн алаг нүдийг сэтгэлдээ төсөөлөн хэдхэн хоноод аймаг руугаа буцаж түүнийгэ харна гэхээс догдлон баярлаж байлаа. Намрын үлрэл ирж нарны илч бууран хаа сайгүй навчис хөглөрнө. Нандин охин гертээ ирж Мегмарийнхан бөөм баяр хөөр болцохон дуу шуутай хэдэн хоног өнгөрөв. Хоёр сарын турш хонгорын байрнаас цохиулгүй эхинхтэй хоёулхна унждаг байсан Нандинд олуулаа бужигнсэн гертээ ирсэн нь үгээр хэлшгүй сайхан байлаа.
үржин бадам. Манай нандаа ч цайгаад, тураад бүр хотын ганган охин болчихжээ. Одоо ч танай сургуулийн хөвгүүдээс захтал тасрахгүй яана. Химийн энийхэд нандин дотроон Доржоо намайг хараад яах вэ? Нэрэч би цайчсан юм уу да? Гэж бодон сэмхэн догдлоо. Хичээлийн шин улирал эхэлж зунжингаа бийсээ сансан хүүхдүүд анг ангидаа шуугилдан уулзаж сургууль даяараа чимээ шуугаан хөл хөөр. Нандин ангидаа орж ирмэгц юун түрүүн Доржоог нүдэрэ хаагаад байхгүй байсанд урман жаахан хугарсан ч удахгүй ороод ирэх байлгүй гэж сэтгэлээ аргадан хаалганаас харцалахгүй суулаа. Эхний цагийн хичээл аль хэдийн эхэлсэн ч Доржоо байдаггүй. Хичээл тарсан хойнч ирсэнгүй. Нандин бүр ойлчих шахан өмөлзөж хошуугаа унжуулсан амтан гэртэ харив. Маргааш нь Нандин хичээл эхлэх цагаас аль эрт ирчгээд ангийнхаа үүдэн дээр зогсож байлаа. Өнөөдөр ч бас ирэхгүй юм биш үсттэй. Арай өөр тийшээ шилжчихээгүй байгаа да. Багшаас яаж асуух вэ байц? Гэж бодон санаашрч зогстол гэнэт нэг хүн хойноос нь гэтэж ирснээн нүдийг нь алгаараа тагалчхаад мах уу шүл үү гэж асуугаад агдагнан энев. Хүүе тавиач ээ тэнэг юм уу хаашийн? Мах уу шүл үү хариулахгүй бол тавихгүй ээ. За бямбагаа зүгээр тавиадах чамтай тоглох сонирхол алга. Чи намайг яаж таниад байгаа? Арай намайг бодож явдаг юм биш вэз? Чиний муухай хоолойг танихгүй хин байсан юм гээд нандин гарыг нь тавиулж холдов. Энэ даруугар бямбагийн оронд Доржоо байсан ч болоосой гэж бодон ангийнхаа үүмүлэгч дэлдэн шар банд руу муухай хартал бямба. Яасан хөөхөн цэхилцдэг юм бэ? Зунжанга хараагүй чий чин бүр хөөхөн болчихжээ гээд дарваатал инээлээ. Нандин юу ч хэлсэнгүй дотроо өөрийг нь хөөхөн болчихж гэж хэлсэнд нь битүүхэн баярлаж. Доржооч бас намайг харуул хөөхөн болчихжээ гэж харах болов гэсэн бодолдоо эчингүйрч жуумагнав. Доржоо Нандингаас татгалцсан хариу сонсцоход 2-3 хоног өрөөнөөсө гарсангүй хоолч эдсэнгүй. Ээж аав нь санаа зовж яасан ийснийг нь асуувч юу ч хэлсэнгүй. Аав нь хөдөө явах ажилтай уусан тул хүүгээ хамт явъя гэхэд нь Доржоо харин дуртай зөвшөөрч хамт явжээ. Сайхан байгальд очиж хамаатныхаа хүүхдүүдтэй барилдаж ноцолдон адуу малтай хөөцөлдөж хэд хоног овоо сатаарлаа. Сургууль орох болж аймгийн төв рүү 9 сарын 1-нд буцсан тул хичээлийн эхний өдөр очиж чадаагүй билээ. Хоёрны өглөө гэрээс гарan сургууль руу алхаж явахдаа ахиад л нандинг бодож анг дээр очингуудаа харна гэхээр гоё ч юм шиг нөгөө мессежийг бодохоор эвгүй ч юм шиг. Бодлыг нь таслан халуун гэнэт хажуунаас нь гарч ирж хамттан алхацгаав. Анг онгоймогц нандин ширээндээ очиж суугаад хаалга руу ширтдгээрээ ширтв. Бямба далдганан хажууд нь ирж суугаад урд хар усных нь үзүүрээр оролдон ам хамхилгүй чалчхыг чехнийхээ хажуугаар өнгөрөө цуутал Доржоо халуун хоёр энээлдэн ярсаар орж ирлээ. Хөсөн хүлээсэн хүнийхээ гэгээн дүрийг харж баярлсан хэдийч хайртай л бол хартай гихчээр нандингийн дотор хармын сэтгэл төрж эсэн бусын зүйлс бодогдсон хямарч суув. Доржооч ширээлүгөө явах замдаа өөрийн ирэхгүй түүнийг хаан ангийг нүдэрэ нэгжээж бямбад үсээ өнөрлүүлэн суухыг нь харамгц хачин царайлж буруу харлаа. Хичээл ороод бүтэн сар болоход нандин Доржоог ямар хөндөй хүйтэн сонин ааштай болсныг гайхаад барахгүй байлаа. Өмнө нь байнга өөрлөн хөөрхнүүдэрээ сэм ширтээд харц тулмагц энэмсгэлдэг байсан хөвгүн одоо түнлүү бараг харахаа болж бүр үг цалихгүй танихгүй хөшгөл байх болов. Сүүлийн хэд хоног уруу царайлан явах болсон нандинг бэр ихч нь анзаарч оройхон өрөөндөө ганцаараа байхад нь орлоо. Миний дүү юу хийж байгаа? Хийсэн юмгүй. Яагаад уйдах алчих вэ? Ийм хөөрхөн охинд уйдахур гуниг зөхгүй байна штэ. Зүгээрээ анаа. Миний дүү найз хүүгүнтэй болсноо? Үгүй.
юу найз хүүгүн бэ ана? Битгий ичээгээд байл да. За, юунд нь ичдгийн? Адилхан эмэгтэй хүн байж? Чи анх сарын тэмдгээ ирэхэд надад л хэлж байсан биз дээ. Тэгээд одоо найз хүүгүнээ нуух гээд байна уу юу? А? Нэрэдэ ана. Дүүн нэг ч хүнтэй үерхэж үзээгүй лээ. Чамайг зүүн хот явчихсан байхад хашааны үүдэн дээр эргэлдээд байсан өндөр банд юу вэ? Чамайг асуугаад ээрч гацаад байхаар чиний үерхтэг хүү юм байхаа гэж бодсон штэ. Тийм хүн ирсэн юм уу? Ямархуу хүүгд байсан байна? Нэр нь хин гэсэн? Нэр мэрээ хэлээгүй. Нилээ өндөр хөөхөн том алаг нүдтэй цайвар царай тал байсан санагдж байна. Би ямар тайж тэр үед ямар царайлаг хүүе гэж бодоод л өнгөрсөн юмдаг. Аа, тийм үү. Манай ангийн хүүхдэл дэвтэр авах гэж ирээвэз гэж хэлчихэд нандин дотроо дорж ирсэн юм биш байгаа да. Өндөр царайлаг гэхээр өөр хин байх үлээ дээ гэж бодон зүрх нь түүх түг цоглов. Доржоо хоолоо идчихэд өрөөндөө ороод хөвтөж байтал утсан дуугарч мессеж ирэв. Хай, халуун байна аа, юу хийж байна да? Сайн сайн, хийсэн юмгүй. Чи надад өртөөгөө санаж байна уу? Окей, окей, яасан, юу авах юм? Өнөөдөр хотоос гой хамтлаг ирж тоглож байгаа юм байна. Тэрийг үзмээр байна. За, плейд нь хийдий, би чамд мөнгийг нь өгчгээ болох уу? Үгүй. Би яаж ганцаараа үздгийн? Хамт явж үзээ заа юу? Өө, би ууг нь өнөөдөр гармааргүй байна. Ээ, чи ямар өөдгүй юм бэ? Хүний тус мэдхгүй. Заа, за, бол, бол. Заа, заа, уучлаарай да. Хэдээс хаана уулзах юм? Хөөхөн штэ. 30 минутын дараа манай гадаа хүрээ дэр. Окей. Доржоо хувцас солиод ээждээ уулзраа хэлж хэдэн төгрөг аваад гарлаа. Найзуудынхаа ятгалганд орж тоглолт үзэхэр болсон нандин ахаасаа мөнгө гуйж аваад эрт ирнэ гэсэн амлалт өгч байж гэрээс гарав. Театрын гадаа хүүхэд залуус пиг дүүрэн. Нандин найзуутайгаа бөөгнөрөн тоглолт эхлэх цагийг хүлээнгээ хөгжилтэй зүйлс ярилцхан зогсож байтал нэг найз нь дуу алдан "Хүүе, тэрийг хараа. Доржоо халуун хоёр явж байна штэ" гэхэд бүгд эргэн харцгаав. Нандин золтойл уйлчихсангүй. Хөл гарн чечрэн салганаж зогслоо. Тоглолтын турш нандин ямарч эмоцгүй гүлийн суугаад тарах болоогүй байхад ганцаар гарч гэрлүүгэн явв. Гадаа аль хэдийн харанхуй болж одод түгжээ. Гэр нь холч гэсэн нандинд тэр хамаа байсангүй. Харанхуйгаас ч айсангүй чимээгүй уйлсаар алхана. Анир чимээгүй бүдгэн гэрэлтэй замаар товор товор алхлан уйлж яваа охины араас хэн нэгэн сэмхэн дагсаар буйг шархалсан зүрхтэй шаналсан охин анзаарсангүй. Тоглолт үдсэн нэртэй нандинг хулгайгаар ширтэн зогссон хоёр хүн байсан нь Доржо Бямба хоёр байлаа. Нандин уйтгарлан зогсож байснаа найзууддаа ямар нэг юм хилээд гарч явахыг харангуут Бямбач хойноос нь ухсгив. Доржо мөн адил гармаар байсан ч халуун хажуунаас нь зүүгдээд явуулсангүй. Угаас боловсон зантай эмэгтэй хүний гомдоож зүрхэлдэггүй сайхан сэтгэлт хөвгүн шүүр салдан хоцорлоо. Бямба гадагшаа гармагц нандин гүйцэж очихоор дөгсөн ч цөрхрөн уйлахыг нь сонсоод гайхан зог туснаа яах учраа ололгүй Демил араас нь зайтайхан дагав. Энэ намрал нандинд дурлсан тэрээр сэтгэлээ илчлэх учраа олохгүй анги дээр өдөж хоргоо маадравч охин түүнд нүүр өгдөггүй байлаа. Өнөөдөр харин ийм боломж олдсонд ихэд баярлан байсан ч уйлж яваа охинтой юу ярьж яаж тайвшруулахаа мэдхгүй дагаж яваа нь энэ үлээ. Нандин баахан уйлаад овоо тайвширч дотор нь онгоймогц гэнэт эл хуйл гудмаар яваагаа анзаарч баг зэрэг айд түрэн алхаагаа хурдасхав. Гэнэт гудамны цаад үзүүрээс нохоо хуцах сонсогдоход нандин дороо зогсон хэсэг харзантал гудамны бүдэг гэрэлд юу ч үзэгдэхгүй байснаа гэнэт нэг сагсгар том хар нохоо өөрийн чиглэн юу юугүй үсрээд ороод ирлээ.
ээжээ химэн чанга хашхраад гараараа нүрээ дарн доо суудал эрэгтэй хүний чанга орлохдуу сонсогдож хажуугаар нь хин нэгэн сүр сархийн өнгөрөх шиг болоод нохоо архирах хүн хашхран ноцлох зэрэг аимшигт чимээ гарахад гараа аван нүдэ нээтэл ангийнх нь бямба өнөөх нохоонд гарынхаа шууг зуулгачихсан чехнээсэн зулгаан дээр дороо орж байх нь тэрэ. Нандинч авраарэ туслаарэ гэж тэнхээ мэдэн хашгартал ашгүй хажуугийн хашаанаас том бийтэй ах гарч ирээд барьж явсан модоороо өнөөх нохойг балган хөөж явууллаа. Бямба гараа барин чанга яолсноон нандин хармагт санаа зовн чимээгүй болж босж ирлээ. Өнөөх ах энэ муу гудраг дандаа ингэж хүн барьж байдаг зөлөг байгаа юм. Энэ хавийнхан мэддэг болохоор шөн өөрөө энэнгээр явдаггүй. Явсан ч том мод барьж явдаг юм. Ээзэн энэ ч гэж чихгүй толгой бий гээд бямбагийн ханцууг ярьж гарыг нь үзээд айхтар зуусан байна шүү. Миний хоёр дүү шууд эмлэг явж боолгсон дээр дэ гэлээ. Салганан жижирсэн нандин саяал нэг ухан орж нэрээ тийм хоёулаа гяс эмлэг явъя гээд бямбаг төссөөр хоёул иргэн явхтаа тусалсан залууд баярсан талархснаа илэрхийлээд нөгөөх айхтар нохоо дахиад гараад ирэхгүй гэж айсна нь илт хурдан хурдан алхацгаав. Сайхан сэтгэлд залуу хоёр хүүхдийг гудам тойрч далд ортол харж зогсноон гэрлүүгэн орлоо. Нандин бямба хоёр зам руу гармагц гар даллан такси зогсоогоод эмлэг рүү явж байтал тоглолт тарсан бололтой бөөм бөөм хүүхдүүд зам дагуу алхаж зөрсөөр байв. Нандин гинэт гайхсан янзтай. Чи нэрээ сая тэнд юу хийж явсан юм? Тоглолт үзэж байсан биз дээ? Аа нөгөө юу? Чамайг ганцаараа гараад явчихар чинь санаа зовоод хөргөж өгье гэж бодсон юм аа. Тэгсэн харин чи уйлаад байхаар нь ойртож чадахгүй дагаад л. Аа би байгаагүй болч. Чи байгаагүй болч би өнгөрсөн. Чамд ёстой их баярлалаа. Өмнө нь муухай аашилдаг байсанд уучлаарай за. За зүгээр дээ. Тэгвэл намайг дараа тоож байна үү дээ. За тэгнэ. Дахиж муухай загнахгүй за гэж инээмсэглэн хэлээд цонхоор хартал доржоо халуун хоёрыг яг харж таарав. Халуун яг доржоог суудан хошууга цорьволгож юу ч юм хэлхийг харсан нандин харт буруулан доод уруулаа хазлаа. Аль эртнээс л доржоог ширтэн суудгийг нь анзаарсан бямбач энэ явдлыг харж нандингийн царайны хувирлыг адиснаан дотроо битүүхэн баярлаж суув. Гэнэт суугдаж авснаан намайг хөргөж өгнө үү дээ гэж эрхлэнгүй асуух халууны гарыг эвтэйхэн тавиулсан доржоо шал өөр юм бодож явсан тул юу гэхийг нь сонсолгүй толгойд өглөө. Эмлэг орж шархаа цэвэрлүүлж боолгон тарай хийлгсэн бямба инээд алцаар гарч ирээд за одоо бүх юм окей. Би чамайг одоо жинхнээсээ хүргээд өгье гэхэд доржоог бодон хямарч суусан нандин дуугүй л толгойд өхөв. Гадаа гой байсан тул хоёул алхсаар замдаа бямба ам хураагүй чалчиж нандин сонсож энийх үйдээ инээсээр бямба боломжийг ашиглан нанда чи нэрийн найз хөвгөнгүй ч дээ байхгүй тэгвэл сонирхдаг банд байгаа юу байгаа юм бэ те дорж мөн үү дорж ч нэ халуун сайн штэ чи түрүүн тэр хоёрын хамт байгааг харсан биз дээ чи сайн гэдгийг нь яаж мэдж байгаа юм дорж өөрөө эртээд надад хэлсэн юм чин халууныг үерхий гэж гуйна гээд л байсан хамт яваад байхыг бодвол үерхэж байгаа биз аа тийм үү би хүнд сайн биш ээ би харин чамд сайн штэ мэднэ чи дандаа л хэлдэг үз дээ чи хүнд сайн биш юм бол надад сайн болчихж болохгүй юм уу хэхэ тийм амархан юм гэж юу байхав дээ бямба минь хоёулаа эсвэл үерхэд үзээтэх хөө тэгэд чи надад сайн болчихж юм билүү сайн болохгүй бол тэгэд л болчихж болно штэ
одоохондоо надад хүнтэй үерхэх сонирхол алга уу? Ээ Нанда, чи найзтай ганц боломж өгөөд үзэлдээ тэхүү. Би одоо үүмүүлж далдганыхаа болоод сайн хүү болно амлаж байна. Чи нэрээ дандаа инээдтэй юм ярьж байдаг хүүхч үү? Гуйж байна, гуйж байна, гуйж байна штэ. Хэрэггүй эцтэй найзаа. Ангийн найз хэвэрэлээ. Ээ, би тэгвэл амиа хорлоно. Чи чадах юм уу? Чиний төлөө бол юу ч хий чадан штэ. Чи түрүүн хараа үзтээ. Би нохооноос айдагч гэсэн чамайг гээдэл нохоотой зодолтлоо штэ. Нэрий чи их зоригтой байсан шүү. Найз нь их баярсан шүү. Дараа тус болно. За. Баярлсан юм бол надад ганц боломж олгочхолтой тэхүүлдэ. За за. Би юутай ч бодож байж хариу хэлье за. Yes. Хизээ хариу өхий. Мэдгүй бодож дуусаад л. За за. Би чамайг яаруулахгүй. Харин зөвшөөрсөн хариу авна гэж найдаж байна шүү. Ийхүү ярьсаар нэг мэтгэд Нандингийн үүдэнд ирлээ. Яг энэ үед дорж халууны хөргөж өгчгөөд гэртээ харих гэснээн яагаад чим төрүн Нандин ихэл гунигтай гарч явсныг санаад гэрт нь очихоор шийдэж яаран гуйсаар гудамжны үзүүр тойрмогц цочирдан зог тосов. Нандин хашааныхаа үүдэн дээр бямбаатай уулзан инээж зогсхийг хараад хөшөө болж орхисон дорж биеэ хүчлэн барьж эргээд алхлаа. Сэтгэл дотор нь шуурх шуурч, аянга цахилгаан захилж, аадар бороо асгарч байла. Шүнжингээ доржоо халуун хоёрыг бодон нойр нь хулжиж хөрвөөгөөд үүрээр арай хийж унтсан Нандин өглөө нам унтаад эхний цагийн хичээлээс хоцорж орхив. Харин энэ үеэр гараа сойж боосон Бямба өглөө ангийнхан цуглангуут өчигдөр оройн болсон явдлыг хэд дахин нэмж хачирлан ярьж одоо Нандин бид хоёр баяр баргал үерхэж эхлэн гээд бурж гарчээ. Нандин ангидаа орж ирмэгц хүүхдүүд аай, ой гэж хашгиралдан сүйд болцохоохт нь гайхан бүлтгэнсээр ширээний очид суудал Бямба аль хэдийн хажууд нь суудаг хөвгүүнтэй тохироод суудлаа солчгсон дарвайтал инээж өгтөв. Нэгдүгээр салаанд доржогийн хажууд суусан халуун хүүхдүүдийн дуу шуу намдмагц. Нанда, Бямба та хоёр үерхэж байгаа гэсэн үн нү? Гэж чангаар асуугаад тас тас хөөхөрхөд цааш харан сууж байсан доржоо гал зэрхэн Нандин лүү харлаа. Хүүхдүүд бүгд чимээгүй Нандин юу гэж хариулахыг хүлээн даргуур Бямба дими им цалцсандаа гимшиж яс нь хавталцаж доржоогийн зүрх түг түг цохлон байв. Нандин эхлээд балмагцсан хэсэг чимээгүй байснаа гинэч шийдэмгий царай гарган доржоо халуун хоёр руу харснаа. Тийм ээ, бид хоёр үерхэж байгаа. Гэж хэлээд шэрв татхтаан доржоогийн царай ховсгийн хөөрхөн алагнууд нь гунигаар дүүрэн сүүмэхийг анзаарсангүй. Бямба чигэндээ ч итгсэнгүй эрүүн молтрох шахан Нандин лүү харвал охин өөдөөс нь хараад хөөрхөн гихч нь инээмсэглэхэд ад жаргалтай белуурсан хөвгүн үүлэн дээр нисэг мэт жингүүдэн чихэн шуугаж хүүхдүүд оролдохыг ч сонсохгүй байлаа. Доржоог халуунтаа үерхэж байгаа гэж ойлгосон Нандин яагаад ч юм гомрохсондоо Бямбатаа үерхэхээр шийджээ. Харин нөгөө талд зүрх нь улам гүн шархалсан доржоо хүү бас л Нандинд гомцсондоо халуунтаа уулцаар сүулдэ үерхэж эхэллээ. Гинэн томоогүй зангаар гэгээхэн хайраа сарниулж буруу ташаа ойлголцлоор бийсээ дүлхэж орхисноо хин хинэн мэдхгүй. Хоёр талд хоосон зүрх сэтгэлээ хайргүй нэгэнд зориулан жүжиглэх нь харамсалтай. Хичээл номоо шалгалт шүүлэг үерхэл болзоо гэсээр цаг хугацаа шуушиг нисэн оцсоор. Нандин охин 18 нас хүрч сургуулаш төгсөх төглөө. Бямбатаа үерхэд жил гарan болж эмэгтэй хүн дасаж дурлалгийн үлгэрээр сэргэлэн шар хүүгүүний халамж хайранд эрхэлсээр яванда эйнэгшин дассан ч зүрхнийх нь мухарт доржоо гэсэн сэтгэл бүлээхэн хിവэрэл байв. Доржооч мөн адил Нандин хаая боддог.
харахаараа зүрхэн догдолдогч тэр нэгэн удаа зориг гарган мэт битсэн зурсных нь хариуд. Нас бид хүрээгүй ээж хайр дурлал ярьлаа. Гэсэн мөртлөө тун жудалгүй бямбата үергсэн гэн бодохоор л гомдох үзэн ятх нь давмгайлдаг ажээ. Нандинд гомцондоо халуунатай үерхэд хэдэн сар болсон ч үергсэн л нэртэй болохоос ганц удаа үнсчиж үзээгүй билээ. Нэг удаа халуунд хоёулаа боли гэж хэлээд бөө юм болсон удаатай. Халуун амиа хорлно гэж гарын суцаа зүсч цусаалдан эмлэгт хүргэгдэж аханд оржоог нэвширтэл зоджээ. Эмлэгийн орон дээр цонхийн хөвтөх халуунаг өрөвцөндөө бас хүү айсандан дахиж сална гэж хизээч хэлэхгүй гэж амлалт өгсөн нь Доржогийн амьдралдаа хийсэн маш том алдаа байсан юм. Мегмар өвгөн тэнгэрт заларсан ханаа санаж битгэрсээр Би хаан улам доройтовч ганц эрх охиндоо хоргодон хадан гертэн арайч заларчхалгүй өдөр хоногийг өнгөрөөсөөр өрн хаврыг үзв. Дөрөвдөх хүүхдээ гидсэндээ тээж буй Үржин Бадам нял хүүхдээн асархын хажуугаар хадам аавыгаа тойглож амрах завгүй хөдөлсөөр. Хонгорынх ганц хүүтэй хэвээрээ минжээ дахиж төрөхгүй гээд эспрал тавиулжээ. Хонгор уг нь олон хүүхэд бужигнсан өнөр үтхэн айл болохыг мөрөөддөгч хайртай гэргийнхээ хүслийг яахан зөрж зүрхлэх билээ. Өнгөрсөн зун нандинг авчирч хүүхдээ харуулах гэсэн боловч аавын би тааруу гээд ирсэнгүйд Менжээгийн гидэн хөдөлж. Чаддгаар нөхөртөө хамаг уура гаргаж, сар шахам тустаа унтаж шийтгэжээ. Хонгор аав дээрээ ганц эрэх гэж эхнэртэйгээ хэрэлдэх шахам байж, цагаан сараар ганцаараа ирж золгосон билээ. Ааштай ээжийнхээ хар гайгаар хөөрхийн мөнхүүн өвөөгөн, авга нарааш танихгүй шахам өсч буй нь гунигтай. Төгсөлтийн баярын өдөр ирлээ. Нулимстай, инээдтэй, гунигтай жаргалтай өдөр. Амьдрал химээх их далаа руу өөрөөрийн завиндаа сууж, тал тал дээшээ салан одох гэж би хүүхдүүд анги танхимаасан, ачит багшаасан. 10 жил нөхөрлсөн ангийн андуудаасаа хагцаж ядан байгаа нь нулимс дүүрэн нүднээс нь элхэн харагдана. Бямбата инээлдэн ярилцаж зурга янз бүрээр даран зогсох нандинг гунигтай нүдээр ширтэн байх доржоо. Анхны хайраан ахиж хизээж харахгүй. Үүрд хагцаж байгаа мэт мэдрэмж төрөн сайн хараад авъя гих шиг харт салгалгүй зогсдол нүур амаа дарвайтал будаж тогос шиг гойсон халуун хамаг амтны нүдийг булаасаар дэрэгд нэрэд. Баяр хүргэе хайраа гингүүт хазар дээр нь шов хийтэл үнсв. Нандин яг энэ үеэр доржоо харцаараа хаан ийш тийшээ харснаа халуунд үнсүүж байхыг нь олж хараад хурдхан шиг харц буруулан эргээд. Ариухан гэгээхэн анхны хайр минь үүрд баяртай. Чамаагаан хизээч мартахгүй. Гэж өөртөө шивнэн зангираад ирсэн нулимсаа цааш нь залгаад бямбагийн гараас хөтлөн шатаар өгслөө. Доржоо бямба тэргүүтээ тэдний ангийн хөвгүүд голын зах дээр ганц хоёр шилэрх задлан төгсөлтийн баяраа хөвгүүдэрээ тэмдэглэн сууцгааж байлаа. Бямбагаас авхуулаад ихэн хөвгүүд өмнө нь аль хэдийн архитаар сууж үдсэн тул сурмгай гэгч нь хундаглаж бусдыгаа шахна. Доржоо өмнө нь ганц удаа пэв амсаж байснаас өөрөөр ууж идэж үзээгүй тул хэдхэн хундаг датаад нилээн халамцв. Энэ удаа тэрээр уухгүй барихгүй гэж татгалцсангүй. Сэтгэл нь хоосон оргоод хэцүүхэн байсан тул яагаад ч юм уугаад тасарч үзмээр санагдаж өгсөн бүхнийг алгасахгүй ууж орхисон билээ. Дотор нь гал асах шиг халуу дүүгэж, хүмүүсийн царай энд тэнд бүрэлзээд нэг тийм сайхан ч юм шиг, хэцүү ч юм шиг сонин оргиж эхлэв. Сэтгэл доторхоо хиндэж хамаагүй уудалмаар санагдаад болохгүй байсан ч согтуу хүн сохор ухаантай гэгчээр бямбаг байгаа тул ам нээж чадахгүй суулаа. Хөвгүүд ч улайх нь улайж, унах нь унаж, дуун чангарцхан ярээн олширч ирэв. Эрэгтэй хүмүүсэл гэсэндэн охтийн тухай, сексийн тухай амралтан ярьцгааж, чанг-чанг энээлдэн. Оргил гих туранхай борванд гэнэт нүдэн сэргэн, хөөй бямба, чи нэрэн нандата унтаж чадсан уу?
гэхэд бүгдээрээ дэмжин хариул хариул гэж ойрлолдов. Доржуул ганцаараа чимээгүй өвс зулган суун. Бямба ихэмсгээр ярван хөвгүүдийг тойруулж харснаа доржуу дээр харцсан тогтон. Би хэн билээ дээ? Айл хэдийн амжуулсан штэ. Бүр хэд хэдэн удаа гэж. Манай нандаа ч орондоо им барал гэсэн үг. Гэд масан инев. Битгий худлаа яр. Нандин тийм охин биш гэх доржогийн дуунаар бүгд доржоо руу гайхан харж бямбал ганцаараа гайхсангүй доогтой инегэд. Чи найз залуу юм уу? Би найз залуу юм уу? Би чам шиг найз охиноо ганц үнсчгч чадахгүй хулчхар амтан биш шүү гэлээ. Доржоод хэлэх үг олцсонгүй. Өмнөө байсан хундагтай архийг шүүрч аван балгаснаа гойвон босч гол руу алхав. Муу зандан банд. Юу вэ харин? Энэ бараг гомо ах уу? Тэрийг нуух гэж халиунтаа үргэсэн дүр үзүүлдэг биз? Гэж өөрт нь зориуд сонсогдохоор чанга хэлсэн бямбад уурн хүрсэн доржоо эргэн гүйж очоод заамдалцаж авлаа. Бэби рүүгээ ассан хоёр залууг найзууд нь арайхийн салгаж тал тал тийш таран одцгоо. Гараад ир гэсэн найз хүүгүнийхээ мессежийг уншсан халуун хөөрн догдолж гэс хувцас ойлон тойлонд хараад гарлаа. Доржоо толгоёгоо гулжилган орцны хан налж зогсно. Халуун инээд алдан шаталгасаж бууж ирээд хайртайгаа тэврэн автал архны ихэн үнэр хамар цоргов. Хүүе хайра согт байгаа юм уу? Ааха. Миний хайр чин удгүй эцдээ. Хинтэ хаа нуусын? Нөгөөд үлтээ. Нөгөөд үл гэж ангийн хөвгүүд үү? Тийм ээ. Чи бүр шаал согт байна штэ. Одоо яаж гэртээ орох юм? Аав ээч чин загнан да. Тэр яах вэ? Би чамайг үнсчих үү? Ээ. Юу, тэгэлтэй. Тэр хоёроо тэврэлдэн удаанаар үнсэлцв. Нандаа бишч гэсэн эмэгтэй хүнтэй үнсэлцэх доржоод сайхан санагдлаа. Зүрх нь хүчтэй зохлон догдолсон халуун. Хайра, хоёул өнөшн хамт хонох уу? Аа, хаан. Манай ахынх эзгүй байгаа. Төлхүүр нь надад байна. Болох юм уу? Болно уу? За, миний хайр хүлээж бай. Хайр нь гэс орчоод гараад ирээ. За за. Доржоо ээж рүүгээ найзэндээ хонлоо гэж мессеж биччихэд дэмий ч юм уу гэж эргэлцэнэ. За за, хинт хамаатай юм. Нандин угаасаа минийх болохгүйгээс хойш яасан ч яад гэм гэж бодлоо. Халуун жодлгүй гарч ирэн хоёул хөтөлцөөр ахынх нь байрлуу явв. Замаараа халуун дэлгүүр орж хэдэн шил пив, шоколад, ундаа зэрэг баахан юм аваад оч мөгцөө ширээ засан лаа асааж амхандал романтик орчин бүрдүүлжээ. Доржоо юу яриа мэдхгүй дуугаа хураан пив ууж суусаар бүрч согтож орхив. Халуун сандал дээрээс унах шахам тонголцох доржоог өргөн босгож түшсээр орлуу авчиж хөвтүүлээд хувцсыг нь тайчиж байтал согтуу залуу амандаа Нэнда, нэнда гэж аяархан үглэх нь тэрээ. Халуун жихэндээ юу гээд байгааг нь ойлгосонгүй, өөрөө хувцас тайлаад хажуугаар норон хевтэж, хайртай залуугийнхаа ханхар цээжийг дэрлэн жаргалтай наргахгүй хевтлээ. Нэнда, нэнда би чамд хайртай штэ гэж төрүүнийхээс чангаар хэлэхэд халуун ухсгийн үндийж Доржогийн нүрэлүү харан сууснаан тас хийтэл алгадаж орхилоо. Хатраа хорстол алгадуулсан доржоо сүүмийсэн согтгнүүдээр халуунд руу харснаа. Халууна, би өөр охин сайн. Намайг уучлаарай. Намайг үнэхээр уучлаарай. Би чамаас салахгүй гэж амлалт өгсөн. Гэхдээ чи өөртөө хайргүй хүнтэй хамт байхыг хүснэ гэж үү? Би үнэхээр яач ч хичээсэн тэр охиныг мартаж чадахгүй байна. Би яах ёстой юм бэ? Гэж удаанаар үгээ зөөн хилээд нүдэ анив. Халууны нүднээс хідэн тусал нулимс бөмбөрөн унахад
алгаараа хурдан гихчин шудран арчаад. Тэр чинь өөр хүнтэй үерхдэг үсттэй. Тэр нантин чинь хизээч чинийх болохгүй. Хизээч чамайг ойлгохгүй. Харин би л чамайг ойлгодог, уучилдаг, чиний дэргэд байдаг. Чамайг үнэн сэтгэлээсээ хайрладаг үсттэй. Яагаад чи намайг ганц удаа ойлгохыг хичээдэг юм бэ? Яагаад миний хайрыг хүлээж авдаг юм бэ? Гэж нэг амсгаагаар шахам хилээд дорж руу хартал. Өнөөхөн сонсож байгаа чинжвээ нүдэн ансан чихтэн тагчиг. Халуун хариу хүлийн хэсэг суутал овоо тайвширсан бололтой. Залуугийн хажуугаар орон хевцнэн хазар уруул хүзүүн дээр нь үнсэнгийн цээжигний элбэн таалж улмаар гар нь доошлсоор дотор өмдрүүн шургуултал эмэгтэй хүний инхрийлэлд мансуур нойрмлож хевцэн доржоо. Гэнэт цочин ухсхийн босоод ширээ рүү говж дайван оцноон лацтай пивиг нэг амсгаагаар хөнтөрж орхоод хажуугийн буудан дээр лакитэл суулаа. Халиуна, хоёлаа тийм зүйл хийж болохгүй. Би чамтай нөгөө юу? Би чамтай унтчихвал салах боломжгүй. Бишээ, зүгээр л болохгүй штэ. Намайг зүгээр тайван орхичих тэхүү. Халиун гараа базлан нүдэйч цавчилгүй хевтэж байснаа доржогийн зүг харж нэгийг санав бололтой. Өндийн хажууд нь очиж суугаад дахин нэг пив задалж гарт нь бариулав. Нандин хашааныхаа хаалган дээр гарч иртэл Бямба нэлээн согтуу голжгнан зогсож байв. Хүүй Бямба, архиучсан юм уу? Харин тийм ээ хайраа, уучлаарай. Ангийн хөвгүүд шахаад жаахан уучглаа. Тэгээд чамайгаа санаад хармаар санагдаад болдоггүй. Одоо гэртээ яаж орох гэж байгаа? Амар үнэртэж юм штэ. Харин ээ буудал томчхдгийг юм билүү? Аа. Согтуу харуул аав далуулнаа. Буудалд хончгсон дээр. Хайрттайгаа хамт хань болоод хончх тийхүү. Юу яриад байгаа юм бэ? Чадахгүй чадахгүй. Ээлдээ хайраа. Доржоо халуун хоёр хүртэл буудалд хонно гэд явж ийнлээ штэ. Тэгээд заавал бусдыг дуурайж буудалд хонно гэж юу байсан юм? Битгий сонин сонин юм яриад бай. Би орлоо. За, тоглосон юм а хайраа. Битгий уурлал да. Ганц үнсчгий тэх үү. Үгүй, муухай үнэртэд байна. Дахид цогтуу ирвэл уулзахгүй шүү. Баяртай. Гээд нандин орчглоо. Бямба гараа атхан хашааны банз руу хүчтэй зогсноон цаашаа иргэн алхсаар гудамжны үзүүрт очоод хаашаа явахаа бодон эргэлзэж хэсэг зогсов. Хармаагаа ухан уцаа гаргаснаа хэн нэгэнтэй ихэл айлгүй яриа өргнүүлсээр. За тэгвэл танад очиж хонон шүү гээд уцаа салгаж яаран алхав. Бямба өөрөөсөө үе мултарсан бэлгсэн хүүхэнтэй анх танилцалж зандангаа тайлснаас хойш уй уулзаж учран биеийн таашаал эдлэлгийг нандин хизээч мэдхгүй өнгөрөх үзээ. Өнөөдөр ч гэсэн нандайтай хонох гэсэн оролдлого нь бүтээгүй тул өнөө хүүхнийдээ очиж жаргахаар яваа нь энэ үлээ. Хормой суултай хүүхний өвөрлөө яаран яваг нь огтхон ч гадарлаагүй нандин. Бямбад, арайч муухай зан гаргачихуу да. Хаан хонох юм бол гайгүй байгаа да. Гэж санаан зовн суулаа. Толгойн тэсгийн аргагүй базлан өвдөж, аман хатан хэл тагна хоёр наалдах шахам сэрсэн доржоо, танихгүй айлын орон дээр чармай шалдан хевтэж буйгаа мэдээд гайхан цочиртож өнгөрсөн шөн юу болсныг нэхэн санах гэж оролдов. Ямартай ч халуунтай уулзсан үнсэлцэж зогссноо, дараа нь ахинт нь ирснээн, пивун сууснаал санаж байна. Тэгээд юу болсныг чөтгөр бүүмэд. Арихи үндэж орны хажууд байсан хувцаа өмсөд босох гэтэл толгойн заацаараа салах гэж байгаа мэт янгинахад буцан сун толгойгоо базлаад уух юм хаан ээж тийшээгэн нүд гүйлгөө. Гэрэлтсэн торгон халаат нөмрөн энгэр заамыг нь ч хаалгүй хамаг юм ил гаргасан халуун угаалгын өрөөнөөс гарч ирээд доржоо харангуутай баясгалантай царай гарган. Өө, миний хайр сэрчгсэн юм уу? Яаж вэ? Өглөө юу? Ус уух юм байна уу?
За одоохон хараа. Гэнгүүтээ галтогоороо орж хөргөгчнөөс хүйтэн кола авчран аягалж өгөөд хажууд нь сув. Халиуны нүцгэн биеийг харахаас санаан зовсонд оржоо. Буруу харан байж ундааг залглаад дотор нь арай л дээр тэгш шиг боллоо. Халиун доржоогийн үсийг илбэн чихэнд нь. Урчин сайхан байсан шүү хайраа. Би чамд охин бие өгсөндөө үнэхээр баяртай байна гэж шивнэхэд доржоо ууж байсан ундаандаа хахад цацсан ханиалгаад айн юу хоёулаа тэгчихсэн юм уу гэхэд охин чи яриач дээ анхныхаа шүнийг санахгүй байгаа юм уу би чамд л гээд ариун хандан бүхнөө зориулж байхад гомдмоор юм аа гээд буруу харан суула доржоо юу басныг санах гэж дахин хичээсэн ч үнэндээ юу ч толгойд нь орж ирсэнгүй. Цааш харан худлаа ойлох охиныг тайдгруулах санаатай. Намайг уучлаарай. Би хитрхийх уусан бололтой. Битгий ойлё л да. Чи надад хайртай. Бас намайг хүсж байна гэд байхаар ч л би зөвшөөрсөн штэ. Одоо ингээд ашиглуулад хаягдах юм байна л да. Юу гэж дээ халиуна. Би тийм сэтгэлгүй хүн биш шүү дээ. Чамда баярлалаа. Тэгвэл надад хайртай гэсэн чинь яг үний юм уу? Тийм ээ. Би чамд хайртай гэж доржо өөртөө итгэлгүй сулхан хэлэхэд халуун баяртайгаар эргэж харан чанга тэврөө. Би юу хийчих нь энэ вэ? Гэж залуу бодон байхад Одоо ингээд чи үрд минийх боллоо гэж охин баярлан жүжиглэлт нь амжилттай болсонд өөр өөрөө бахархаж байлаа. Нандин Бямба хоёр үерхэд аль хэдийн 4 жил өнгөрчээ. Нандин ааваасаа холтхыг хүсээгүй учраа аймагта техникийн коллежид оюутны ангид ээлсэж Бямба чугаасаа сурлага тааруу ар гэрэнч санхүүгийн боломжгүй тул их сургууль Коллеж аль алинд нь ч орсонгүй. Барилга дээр ажиллах холж хоёр хүүхдийн ар гэрийнхэн тэр хоёрын харилцааг бүгд мэддэг болсноос хойш хурим найрыг нь хийх тухай ярьсаар энэ намар хийхээр товолсон билээ. Нэг гэрт ортлон дотн харилцаанд орохгүй гэсэн нандингийн хүслийг Бямба хүлээн зөвшөөрсөн нь гайхмарч Энэ нь нандинд Бямбаг илүү их хайрлах нэг шалтгаан болсон нь ойлгомжтой. Халиун доржо хоёр хот руу их сургуульд явсан тул нандин доржо хоёр нэгний харахгүй удсаар аль аль нь бүтлгүй дурлаа мартагнаж дурсамж төдийх нь л үлджээ. Нандин үй үе доржог зүүдэлдэгч ихэнхдээ өглөөс ирэхээрээ зүүдэн огт сандаггүй байлаа. Хаа нэг зуны амралтаар ангийнх нь уулзвч нандин огт очтгүй. Бямбал явдаг үлээ. Үнэндээ нандин доржоо харчхул, уулзчхул, сэтгэлийн шархан сэдэрхүй гэхээс л айдаг тул уулзалтанд очиж зүрхэлдэггүй байлаа. Доржооч халиунтай хамт байр хөслөн амьдраад 3 жил болготон дасаж дурлан амьдралаа холбохоор нэгэн шийдсэн бөгөөд тэр хоёр их сургуулаа төгсгөрөн хурмаа хийхээр тохирчээ. Хүний төөрөг тавлан гэдэг хинч таашгүй хэцүү юм шиг мөртлөө заримдаа хинч дураараа өөрчилж гэж болохоор хитрхи амархан байдаг мэт. Хайргүй байсан хүндээн амнаасаа илүү хайртай болох. Өгтлээ дурсан нэг нэгэн үүрд мартчих чадах. Хүний сэтгэл гэгч ямар хэврэгхэн хуурамч ховромтхай гэж Бямба нандин хоёрын хурим сайхан болж өнгөрлөө. Ангийнхан нь хурманд ирсэн боловч халиун доржоо хоёр байсангүй. Бямбагийнх гэдэг айл өрх тусгаарлан гарч, Бямбагийн аавын хашаанд шив шинхэн 5 хантай гэрт өрхөө татан голомтоо бадрав. Нандин ойдлын газар ажилд орж, Бямба энд тэнд барилгын ажилхийн хөдөө гадаа хот суурин лүү олон хоногоор их явна. Хурмаа хийсэн шөнөө нандингийн охин насыг үдчгээд сая л нэг санаа намарсан Бямба өөрт нь хамаг ариун бүхнээ зориулсан эхнэрэн улам их хайрлах байтал харин ч сэтгэл нь хоосорчих шиг болж одоо нандингийн хойноос
хөл алдан гүйх шаардлагагүй. Нэгэнт минийх болчихсон гэж муухраар бодон хайр халамж нь суларчээ. Хурмаа хийгээд 2 сарч болгүй эр нөхөр нь огт өөр хүн шиг болж өмнө нь хизээч харж байгаагүй муу талуудаа харуулж эхэлсэн ч нандин нэг их гайхсангүй. Миний муухай нь хүнд ажил хийж ядраад л жоохон өөр уцартай болчихж гэж цайлганаар бодно. Хадам аав ээж хоёр нь бие муутай. Хорхот хоргүй мөрөөрөө хоёр хөгшин бямбагийн гарыг харж амьдэрдэг тул нандин ихэл өрөвдөж өөрийн эцэг ихшгийн хайрлан асарч тойгөлдөг байлаа. Нандин баавагаасаа л үржин бадам ихчгийн хадамдаа ачлалтай, хандаа халамжтай сайн гэргий, сайн бэр болно гэж боддог байсан учраас ажлынхаа хажуугаар 2 гэдэг хоол хүнс угаалаг цэвэрлэгийг гялалцтал амжуулдаг байв. Хадам хоёр хөгшинч нандинд сайн гэж тоомгүй. Азар заяасан алтан бэрмэн гэж хошуу дивсэн сүйд болно. Мегмар өвгөн ганц охиноо хань бүлтэй болж хурим найраа хийхийг нь үзэж чадсандан хэрэндэл баярлах төдийгүй зээгээ үзчгээд л нүд анихсан гэж өгөлдөг болжээ. Нөхөрд гарснаас хойш ээж химиг хүндтэй үүргийг хүлээж албаны ажил ганц ч гээж байгаагүй ч ар гэрийн хүнд ажлыг нуруун дээрээ үрсээр өдий хүрсэн дархан бэр үржин бадам. Дөрөвдөг төрөлтөөрөө хөөхөн охин төрүүлж алдарт их болсон билээ. Мегмар өвгөн ач охиндоо хайртай гэж жигтэйхэн. Бараг л нандингаас илүүтэй хайрлаж эрхлүүлдэг гэхэд хэлсдэггүй. Ганц хайртай охиноо хүний хүн болоод явхад өр зүрх нь өмөлзөж байсан ч бүлтгэр алаг нүдтэй ач охиноо хараад сэтгэлд нь тайтгардаг ажээ. Бямбагийн ээжийн бие тун доройтож, бөөрний хүнд хагалгаанд орсноос хойш асарга суулгаа бүрж их шаардлагатай болсон тул нандин ажлаасаа гарч хадам хийгээ асрангаан гэртээ дээл хувц захиалгаар ойх болов. Бямба нилийн удаан барилгад ажилсных өөрийн гэсэн жижигхэн баргад байгуулж хэдэн хүнтэй нийлж ээж тийшээ явн ажиллаад гэрийн бараа ховор харна. Аймгийн төвдөр барилгын ажил ховор болохоор хот руу байн байн явдаг. Нэг явхаараа багдаал сар орчин болдог тул нандин бүсгүй ихэнхтэй ганцаараа хондог байлаа. Эхэндээ ч ганцаараа хонхоос айж эвгүүцэн хадмын хруугаа ороод унтчихмаар. Эсвэл бүр төрсөн гэрлүүгээ гүйгээд очимаар санагддаг байсан ч сүүлдээ бүр дасжээ. Эндээ нэг доктортой ажил олоод хийчихж болохгүй юм уу гэж нөхөртөө хэлж үтсэн ч нөгөөх нь ихэл уцаарлангүй. Хүн чаддаг юмаа л хийсэн дээр надад өөр чаддаг юм байхгүй мэдсэрвэж юу хийлгэх гэж хэлэн амийг нь тагилжээ. Ээж нь хагалгаанд орох гээд Бямба нандин хоёр энд тэнд нилээн их өр тавьсан тул хөлс мөнгө сайтай барилгын ажил хийхээс ч өөр арга байхгүй гэж нандинч хүлээн зөвшөөрчээ. Бямба анханасаа л нандинд үнэнч байсангүй, байхыг ч хүсдэггүй нь харамсалтай. Гэрэлснээсээ хойш өөр хүүхэн шуухантай уулзаж учирдаг хэвээр, ялангуяа хот руу ажиллаар явахдаа заавалчгүй араар нь тавьдаг байлаа. Нандин харин хизээч Бямбаг хардаж байсангүй. Энэ хүн надтай л хайртай. Бид хоёр ариун бие нэгэндээ өгсөн болохоор намайг хизээч хуурж мэхлэхгүй гэж гинхнэр бодон түүндээ бат итгэн. Цаг хугацаа харвсан сум шиг өнгөрч Бямба нандин хоёр нэг гэрт ороод аль хэдийн 2 жил өнгөрчээ. Нандин хадам хөгштөө асран хоол унд угаалах цэвэрлэгээ дээл хувц гэсээр өдөр хоногийг уйдагч завгүй өнгөрүүлнэ. Бямбаг ажлаа дуусаад хэд хоног гэртээ амрахт нь өөрийн аавдаа очиж ганц 2 хоног амарч ирхлэн сайхан байвч хойно үлдсэн 2 хөгшөндөө санаан зовж яарсаар буцдаг билээ. Очих бүрт нь л хөөрхийн эцэг нь хүүхэд нэхэж сандарган хадам 2 хөгшинч ачаа харчих санаатай хаа нэг уг унах нь хэцүү. Гэрлээд 2 жил гарan болж байхад нандин жирэмслэхгүй л байгаад Бямба санаан зовхоос илүү уур нь хурч байла. Ажиллаж байна гэд гэрийн бараа харахгүй өчнөн удаж ирэхээрэн хатуу юм балгаж олон долоо юм шалжганан хөөрхий бүсгүйг зовоох болов.
Бимбаг согт ирээд дуун чангарахад аав нь орж ирэн бэрийгээ өмөрч хүүгээ загнана. Тэник хүүн эцгийнхээ үгнээс ч айха болж аавын цээж царайлан урдаас нь пэдэгнэх болжээ. Бимбад элдвэрээ хилгүүлчгээд шунжин унтж чадахгүй сэрвэлзэн хэвтэхтэн ингэж амьдарч байснаас зүгээр л салаад явчихыг хэсэн бодол төрөвч. Биэл хүүхэд гаргаж өгөхгүй болохоор бохимдаад байгаа байлгүй дээ. Ээж нь өвчтэй. Өөр ширнээсээ ч бүрэн салаагүй амьдрал нь хэцүү байхад яаж хайж явах вэ? Ингээж өөрийгөө тайдгруулан сэтгэлэн хатамжилна. Бүртгий хүүлгүү цэлмэг тэнгэрт наран мандаж, хави орчны гүйгүүлвч нэг л элчмуутай ялталцах нь намрын өөр орсны шинж үзэ. Нандин ойж байсан дээлэн орхин босч хадмын дэ орон ээжийнхээ биеийг асуугаад даралтыг нь үзэж өгчхөөд жаахан ихцэн байхаар нь даралтны юм уулгаад хоол бэлдв. Бямба 2 хоног гэртээ хэвтэж байгаад өнөөдөр гадуур ажил суурна гэд гарчээ. Нандин хэдхэн минутын дотор сайхан гурилтай шүлтөө хоол хийж хадам аав ээждийн аяглан бариад өөрөө жаахан шүл оччиход гэртээ орж хоймор дэлгээтэй дээлээ ойж дуусгахаар суулаа. Бямба нилийн оройхон арх сингэнтэл үнөртүүлчихсэн орж ирв. Нандин дахиад л уучхай юу гэж уурлах гиснээ хилээ хазан тисч хөрмийг нь тайлан эхэж хувцсны шкафанд хийгээд гараа угаачхаад хоолоо идэх хана гэж айдуухан хэлэхэд Бямба овоо үгэнд нь орж гараа угаамар айдаад ширээн дээр суулаа. Нандин түүний хүлээгээд хоолоо идэггүй байсан тул зэрэгцэн сууж хоолоо идэнгээ ажил нь бүтсэн үү хайраа? Үгүй, бүтэх юм алга. За, юунд нь бухимдсан юм бэ? Хэд хоногоос болох байлгүй дээ. Бухимдсан хүн ч алга л да. Нэрээ өнөөдөр оргил ган төмөр хоёртой таарлаа. Ямар? 10 жилийн ангийн үү? Тэгээд ойр дуулзаагүйгээд нэг газар суугаад жоохон уухгүй юу? Аа, тэгээ юу. Цаад хоёр чинь хизээ ирсэн гин. Эхнэр хүүхдтэй болсон гин үү? Тэр хоёр яах вэ хөөе? Доржоо халуун хоёр энд ирчихсэн маргааш хурмаа хийх гэж байгаа гинэ. Ангийнхан бүгд л очих юм байх. Аа, тийм үү. Яасан? Юундаа сонин царайлаад байгаа? Доржоо гэсэн чинь гэгэлзээд байна уу чи? За, юун дэми юм яриад байгаа юм дэ хань минь. Заас, чамаг доржоо тайртай байсныг мэдэхгүй хин байгаа юм. Одоо ч айгүй бол тэр нэг юм а мартахгүй явдаг үз. За болж үз Бямбагаа. Хаачаа хачи юм ярьж хар шүн хэрүүл өдөөд хааша юм бэ чи? Маргааш хоёулаа хормонд явнаа заа юу? Би явахгүй. Чи л очвол оч. Яасан? Дорж байгаа хүнтэй суухыг харна гэхээр айж байна уу чи? Йоо, чи чинь одоо яач хад байгаа юм бэ? Тэрний хүнтэй сууну байна уу? Надад ямар хамаа байна? Тийм л юм бол хамт яв заа юу? Явахгүй гэвэл одоош тэр мууда хайртай юм байна гэж ойлгон шүү. Хөөе, дуугарач, яах юм тэгээд? Ээж аавыг яах юм бэ? За, ганц өдөр яавал гэж зүгээр дуугүй явна заа юу? За, за. Өчнөө удаа хараагүй ч үргэлж зүүдэнд үзэгддэг тэрэл царай. Нөгөө л том алагнууд хөөхөн инээд яг л хിവэрэн. Хурмын ясалд оролцсон эрестраны ширээнд сууж байхдаа нандин өнгөрсөн бүхнийг тов тотгоон санаж сув. Доржоо халуун хоёр төрөл садан ах дүүсийнхээ ширээгээр дамжин явсаар нэлийн сүулт ангийнхан дээрээ ирлээ. Бүгдээрээ баяр хүргэн гар барилцаж тэврэлдэн инээгээд халуун дулаан үгс ундарна. Нандин доржоод баяр хүргэн гар барих тэр агшинд харц тулгарч атгалцсан хоёр алганаас цагилгаан гүйдэл гүйж зөрх рүү очих шиг л болон хин хинэн догдолсон ч хоёул харцаа буруулан гараа тавилаа. Нандин хизээ хамгийн сүүлд ингэж их догдолсноо зүрхэн догдохгүй бүлгэснийг санахгүй байлаа. Энэ хүнийг зүгээр л харах төдийд эргээд 18 насндаа очих шиг болсондоо гайхан сандарч суух нандин хартаа ир нөхөр нь тэгхээс тэгх гэж доржоод харуулах санаатай тэвэрч үнсэн сүйд болов.
Доржо хүмүүстэй юм ярь цуухтаа тэссэнгүй нандинлуу дахин хараад авлаа. Зүрхнийх нь мухард буржлагдсан анхны хайр гихч зүйл гинэт ам орон мурчилзаж эвхрэлтэн тонгочих мэт болж. Зүгээр хараад цуух чадал байсангүй хурдхан шиг тэндээс холдож уртаар санаа алдан бодлогшрав. Хүй Доржо, чи чинь хаачих ба гэсээр хажууд нь ирсэн хурмын цагаан даашинцтай халууныг хараад би энэ бүсгүйг харахаараа төрүн нандин харахад догдолсон шигэн догдолдог билүү гэж өөрөөсөө асуугаад хариулт олдсонгүй. Доржо халуун хоёр хурмаа хийгээд аймагтаа ажиллаж амьдрахаар үлджээ. Халууны аав хоёр хүүхэдтэй гурван өрөө байр авч өгөн дээгүүр доогуур хөөцөлцөөр гайгүй ажил төрөлдөж оруулж өгөө. Анх араас нь өхөн хатангүйж чамгүй л бол амьдрч чадахгүй өхөн хатан гэдээсэн халуун жил ирэх тусам улам дээрэнгүй харилцаатай болж аав нь байр машин ажил бэлдэж өгснөөс хойш бүрч сагсалцах болжээ. Хурмын өдөр нандин харж уурн хүрсэн халуун тэр шүнжэнгөө бухимдаж хурмын анхны шөнөөн бөөн хэрүүл уруултай өнгөрүүлсэн билээ. Тэгтэл Доржо, би ер нь юу хийгээд өдий хүртэл яваад бүр хурим найрандаа тулчих ба гэж тархиа шаасан боловч нэгэнд бүх зүйл болоод өнгөрсөн хойно яалтай билээ. Доржог аймагт цуурснаас хойш бямбагийн хар хор хөдөлж нандин орхиод явж чадахгүй ажил хийлгүй 2-3 сар гэрте хэвтлээ. Хана ажил төрөл хийхгүй мө? Мөнгө төгөр хэцүү байна штэ гэж нандин үглэхэд чи намайг явуулчихад Доржотой уулзаж заварах нь. Тэгчч та хоёрыг жаргахгүй шүү. Химийн хэрүүлхийн. Аргаа орсон нандин тэгвэл би ажил хий. Чи ээжийг асар гэхэд яасан? Намайг гэрт суулгачихад өөрөө гадуур өнөөхтөгө болцох нь гэд халгаахгүй. Намрын үлрэл тулдаан дээлийн цахиалга их орж ирэн хөөрхийн нандин үүрийн гэгэнээс үдшийн бүрий болтол тонголцсон юм ойж овоо хідэн төгөрөх цуглуулан хоёр гэрийн хоол хүнс зээлийн төлөлтөө хийж аргалсаар байлаа. Бямба зүгээрч гэрт хэвтэхгүй үй үй гарч алга болоод шүн дөлөөр эсвэл бүр үүрээр орж ирдэг болов. Нандинд болохоор найзуудтайгаа хүзэр тоглож байгаад ирлээ гэж худал хэлдэгч ясимин дээрэн жавзан дулам гих эцэггүй хоёр хүүхэд төрүүлсэн хүүхнийд очиж хэвтдэг ажээ. Хүн хүнийг өөршгөө боддог ихчээр өөрөө эхнэрээ араар нь тавьж завхаар нь явж буйдан санаа зовхгүй. Харин ч намайг эзгүүд нандин өнөөхтөгөө уулзахгүй гэсэн харин сэтгэл төрж гадуур гарахтаан ээждээ нандин гаргаж болохгүй шүү гэж захиж захиж явдаг нь инээдтэй. Шинэ жилийн өмнө хүн халуун Доржо хоёр нэлийн ширүүн маргалдав. Учир юу вэ гэхээр нэг сард болох цагаан сараар өмсөхдөөлэн эртхэн хийлгийе гэж ярилцсан байтал Доржо манай ангийн нандин нэрэ дээл ойдог гэсэн штэ. Их гой ойдог гэд эртэд оргил ярьж байна лээ. Нандингаар оюулчих юм уу? Квэр. Тэр бит хоёрын юм ойдог гэж юу хэсэ? Чи тэгэд юун сүрхий мэддгийм? Ангийнхан угаасаа бүгдэл ярьж байна лээ штэ. Аймагтаал хамгийн шилдэг ойдлч гисэн. Эртэд хурмнаар сонсоогүй юм уу чи? Би чам шиг нандин сонирхдаг биш яаж мэддгийм? Хамаг амтнаас асууж сургалаад явдаг юм уу хааши? Чи ч одоо юугаа яриад байгаа юм бэ? Сайхан дээл хийлгий гэж чийл хэлсэн биз дээ. Тэгэд яах вэ? Нэг анги найзаараа хийлгчгүй л хин хиндэл ашигтай штэ. Хааха, бас тэр нандиндаа мөнгө өгчих санаатай. Тэр гуйлахчингаар лав оюулахгүй. Чи чинь ямар хаашаа шуламшиг санаатай болчихсан юм дээ. Нандин чамд ямар гэм хийсэн гээд ингэж үзэн ядаад байгаа юм. Нандин гуйлахчин бол би ч гэсэн л адилхан амьдралтай айлын хүүхэд. Би бас гуйлахчин уу. Чи бүр өхлөө штэ. Тэр нэг юм а өмөрөөд. Чи угаасаа надтай нийлээгүй тэр нандинтайгаа нийлсэн бол өдөөд ингэж үнтэй байранд тарвалзаж битгийх ил ноорхоо гэрт цоорхоо амьстай өлөн царилаад байж байх юм. Байсан юм штэ мэдгүй. Иш чааваста. Чам шиг хөхцөв хүндлэн барьж чадахгүй биш. Намайг лав цоорхоо хувцастай явуулахгүй
нөхөөд өгч байсан байлгүй. Энэ байр савыг аваад өгөө гэж би гуйгаагүй байх шүү. Өө за. Тэгэд явж явж тэр гуйлагчтайгаа амьдраачтай чи. Чи муу хүний хамаг сайхан залуу насыг үрчгээд одоо ингээд хаяад явах юм байна л да. Гэж халуун хашгичхад доржоо дахин хэрэлтгээс төвгшөөж хаалах савн гарч одов. Халуун багтрах шахан орилж хашгицсаар цаг гарны дава дараа аваа тайвширч орой болох ажлынхаа шин жилд явахаар гойж гангалж эхэллээ. Доржоо хайчхай мэдгүй гадуур алхан энэ тэрийг бодож сэтгэл нь хямарсаар оройхон тийшээ гертэ хайртал халуун үдшилэгт явчихсан байв. Үнтэй чамын тавилах сэлтээр дүүрэн тансаг байрыг тойруулан харснаан. Норхоо гертч болтухай нандинтай амьдрсан бол илүү жаргалтай байхсан гэж амандаа өглээд санаа алдан ундлахын өрөөлөө зөвгөллээ. Халуун үдшилэг дээр арх дарсыг баруун салгоогүй уун согтуурхаж бачимдсан сэтгэлээ тайтгаруулв. Үдшилэг шөнийн 12 гэж тарсан ч халамцуу гүлэмцүү хүмүүс дахин үргэлжлүүлэхээр халууны гэрлүү явцгаалаа. Доржоо эд нойрон дундаа дугжирч байтал баахан согтуу хүмүүсийн дуу дуулан орилдох чимээ гарч нойрноос сэрэн том өрөөлөө ортол халуун ажлынхантайгаа ирчихсэн наргэж байв. Доржоо бүгдтэй нь мэд мэдээд буцаж орон унтах гэсэн боловч согтуу залуус оруулсангүй хамт сууж уу химийн баахан архаар шахахад доржоо ихэндээ цааргалсан ч сэтгэл санаа угаас тааруу байсан тул уухаар шийдэж өгсөн бүхнийг нь хөнтөрж орхилоо. Угаас архитаадгүй доржоо ганцхан цагийн дараа тас усарч бойдон дээр хорхирон унтна. Хүмүүс ихнээсээ тасарч энд тэндгүй тарж унцхан гайгүй шиг нэг гэрийн зүг явцгааж нилийн шингэрэх үеэр шал согтуу халуун ажлынхаа залуутай унтлахын өрөөлөө орж хаалгаа хаан төвчгийг анзаарах сөхөөтэй хүн байсангүй. Бемба хоёр бүсгүйн дунд гүйсээр хийсэн бүтээсэн ажилчгүй өвлийг барав. Хааяны халдуурны ажил олдвол хийчгээд нандинд хідэн халтар төгрөг өгтөн гавья байгуулсан айтай аашлна. Нандин бүр бембагийн хараас болж төрсөн гертэйч ховор очдог болов. Гэрийнхэндээ харин бембагийн муухай ааш авир хардалтын талаар юу ч хэлэхгүй тас нуудаг байлаа. Өвөл уушигны хатгалгаа болсон хөөрхи муу аав нь би нилээн доройтож хэвтэрт оржээ. Уржин бадам аавыг нь сайн асарч тойловч нандингийн санаа үргэлж зовнон тэртээ олон жилийн өмнөх хайрт ээж нь хэвтэрт байсаар өнгөрснийг санаж аавыгаа алдахна гэсэн айдаст автна. Хаврын өр орж бембагийн ээжийн бие овоо сайн байсан тул нандин аавыгаа асарч тойлон хажууд нь байхсан гэд бембатай бүүн хэрүүл уруулуулж салд сарнахтай тулан байж төрсөн гертэн хэд хоног аавыгаа асрав. Бемба харин хадам эцэгтэй санаа зовсондоо бас эхнэрээ хардсандаа өдрийн хэд хэд наас цааш ирж очин байхад нь нандингийн гэрийнхэн халамжтай сайн залуу юм байна гэж эндүүрэн боджээ. Шинэ жилийнс хойш тааруухан харилцаатай байсан доржоо халуун хоёр цагаан сараар айл хэсж явахдаа халуун жирэмсэн болсноо хэлснээр бөөм баяр хөөр болон эвлэрчээ. Халууны гидсэндэх хүүхэд өөрийнх нь биш гэдгийг доржоо төсөөсөнчгүй. Халуун харин хэнийх нь гэдгийг өөрөө цай мэдхгүй эргэлзэн байлаа. Шинэ жилээр ажлынхантайгаа гэртээ наргихдаа нөхрийгөө тасалж хаячихад ажлын залуутай унтлахын өрөөндөө шүнжин заваарсандаа халуун харамсдаггүй. Харин ч тэр шөнийг бодхоор сэрлэн хөдлөн байж яддаг билээ. 5 сард Бемба хот руу хэд хоногоор ажил хийхээр явв. Бембаг яваад 7 хоног байхад нандин жирэмсэснээ мэдж магнай хагартал баярлжээ. Утсаар хандаа хэлэх гиснээ болж эрэхээр нь гинтийн бэлэг барьхаар шийдэн хиндэж хэллгүй ганцаархнаа догдолсоор хэдэн хоног өнгөрлөө. Хаврын урт өдрүүд арайхийн ээлжилсээр шувтарч 6 сарын нэгэнд Бемба гертэ ирэв. Нандин нөхрийгөө халуун усанд орхоор явсан хойгоор сайхан ширээ засч бэлдээд баярт мэдээгээ хэлэх гэж байж ядан догдолт суулаа.
Хоолой эдэрд дуусаад жимсний шүүс шимэн уух нөхрийгөө дулаахан харцаар ширцэн суусан нандин хоолоогоо засаж. Хара, баяртай мэдээ сонсох уу? За, тэгий л дээ, юу юм? Хоёлаа удахгүй аав ээж болно. Аан, нэрээ юу? Нэрээ, нэрээ. Гэцэнд маань чи юу дээр хоёрын хүүхэд боожж байгаа хана? Аа, би аа болох нэ. Гэж хашхран босч хараасан бямба гинэт нэг юм санаанд нь оруу гэлтэй царайн хуврын эргэж сууснаан. Яг миний хүүхэд мөн биз? Бямба, чи юу асуугаад байгаа юм бэ? Өөр хэний хүүхэд байдгийм? Яг намайг байхгүй хагуур жирэмсэн болсноо мэдээд байхдаа яхав дээ. Сэтгэл цэвтэл юм. Өнөөхд оржоо. За хана болилдоо. Ямар муухай юм сандгийм, гомдмор юм бэ? За за, тэгээд хүүхэд гараад ирэхээрэн угаасаа хэнийг дуурах нь харагдана үз? Гээд бямба босч сунаснаан би засахаар гарлаа. Нандин гомцсондоо уйлчих шахан өмөлзөж сууснаан гэдсэн тэг хүүхдийн айлгахгүй гэсэн бодол төрж уртаар амсгаа авч тайвшраад ороо засахаар өндөйлөө. Бямба өмнөх өрөө дарж дуусан үгүй юу? Дахин зээл тавьж машин авснаас хойш таксинд явах болжээ. Нууц амрагийнх нь гэр өөрийнх нь гэрээс нэлээд зайтай тул машинтаа болсон түнд их л амар байлаа. Таксинд явж байгаа нэртэй өнөө хүүхнийдээ нялуурч хевцээр жирэмсэн ихнэртэйч олигтой анхаарал халамж тавьсангүй. Угаасаа энэ хүүхэд нэг л ноотой гэж дотроо боддог тул халамжилж хайрлахыгч хүсдэггүй ажээ. Нандин эмлэг орж ээхэд харуулахар явахдаа бямбаг хамт явъя гэсэн боловч өнөөх нь ажилтай гээд төрүүлээд гараад явчихв. Үнэн дээр бямбад хийгээд байх ажил байсангүй. Нууц амраг жавдсан дулам руугаа яарч байсан хэрэг. Нандин жирэмсэн болсноосоо хойш бямбаг ойртуулахгүй нууц амраг нь хоёр хүүхдээ хөдөө эмээ дээр нь аваачиж өгөхөөр явчихсан тул хагсарч байж ядан хэд хоногийг өнгөрөөгд өнөө өглөө жавцгаг хөдөөнөөс ирснийг дуулангуутан ийн яарсан билээ. Машиндаа суун нууц амарглууга давхиж явахдаа хөл хүндтэй жирэмсний хордлоготой эхнэрийн яачуухан эмлэг орох болов гэж санаа нь зовсон чгүй. Нандин ганцаараа гунигланггүй алхсаар эмлэг хүрч ээхэд үзүүлэхээр очирсан бүсгүйчүүдийн хойно ээлжээ хүлийн зогсож байтал ээхоны өрөөнөөс доржоо гарч ирэх нь харагдав. Доржоо энд юу хийж байдаг вэ гэж бодон гайхан харж зогстол төрөг төгсөн томоо гэдстэй халуун араас нь гарч ирээд доржоог сухацсаар наашиллаа. Яагаад ч юм мэд мэдхийг хүсээгүй нандин хүний араар орон ханруу буруу харж зогсоод нөгөө хоёрыг өнгөрмөгц араас нь хоосон нүдээр ширтгтэн. Бямба хамт байсан ч болоосой гэж дотроо бодов. Нөхрийнхөө мөрийг налан суугаад аажуухан алхах халуунд цагаахан атаархсан нь тэр бизээ. Мегмар өвгөн ганц охноо жирэмсэн болсныг мэдээд бөөм баяр. Нандин нэг удаа ирж жирэмсэн болсноо хэлж гентийн бэлэг барьснаас хойш 2 сар үзэгдсэнгүй. Жирэмсний хордлого өгөөд тааруухан байна гэж уцаар хэлүүлсэн тул өвгний санаа зовнон босч чаддаг бол гүйгээд очимоор санагдна. Ашгүй өнөөдөр охин нь эмлэгт үзүүлчгээд буцахтан зам хазайн аав дээрээ иржээ. Нилийн ядруу цонхгор сарайсан охиноо хараад өвгөн ойлж орхив. Нандин зөөлөн инээмсэглэн аавынхаа нулимсыг арчаад. Юунд үйлсэн юм дээ аав минь? Охин нь зүгээр штэ. Сая эмчэд үзүүлсэн бүх юм хэвийн гисэн. Иш, миний юм уу сөөсгөр охин бүр ядраад нүд нь гархилчихсан байна шүү дээ. Сайн хоол унд идэж амарч байгаа юм уу? Тэгэлгүй яхав дээ аава, санаа зовултгүй. Жаахан хордлого өгөөд өө. Одоо удахгүй зүгээр болчихно. Гэлээ. Та минь битий сэтгэлээч хэлээ. Тэгээд эмлэг домлогт явахдаа нөхрөөрөө хүргүүлдгүүм үү? Тэр нөхөр чинь хаашаа янзын хүн бэ? Жирэмсэн ихнэрээ эмлэг рүү ганцааранг нь явгүй уулж л байдаг. Хм. Уг нь машин тэрэг авсан гэвцтэй. Бямба ойрд завгүй аава,
өнөөдөр ажилтаа байж таарад. Би ч эмнэлэг явна гэдгийг хэлээгүй юм уу? За нанд минь. Наад бие сайн бодоорой. Өөр аав нь юу хүсэх вэ? Хэцүү байвал аавдаа гүйгээд ирээрэй миний охин. Хэцүү юм юу байх вэ аав минь? Та надад санаа зовох яах вэ? Өөрийнхөө биеийг л бод. Удахгүй зээгээ харах юм чинь. Эвэ эвэ. Ээж нь охноо тэнгэрээс хараад мэлмэрч суугаадаа. Уг нь ээж нь зээгээ харсан бол гингүүт ахиад л нүдэн нулимсаар дүүрээд ирлээ. 9 сарын 3-нд халуун амаржиж хүү төрүүлв. Улаан хэлзраа хүү харсанд оржоо сэтгэл нь хөдлөн баярын нулимс дуслуулж эхнэр хүү хоёрон үргэлж жаргалтай амьдруулан химийн өөртөө амлаж зогслоо. Халуун юун төрөнд хүүгийнхээ царайг харж хэнийг дуурайс нэг нь олох гэсэн боловч онц зүйл ажиглагдсангүй. Харин хүү томрох тусам эцэг эхийнхээ алинч биш. Шал өөр хүнтэй адилхан болж байгааг халуун л ганцаараа анзаарсан билээ. Нандингийн гэдэс томорсоор юу юугүй төрөхт өгчээ. Бямба энэ үед үргэлж дэрэгдэн байх ёстой атал гэрийн бараа ховорхон харж заримдаа бүр хоногоор алга болдог болов. Нандинд анх удаа харин сэтгэл төрж Бямбагийн худал өвгөнд эргэлзэж эхэлсэн боловч яг яахаа мэдэхгүй. Хүүхдээ төрөхөөр гайгүй болчих байлгүй гэсэн бодолтой найдна. Хадам хоёр хөгшин нь өөрсдөө бие муутаа тул бэрдээ хий дэмийл санаа зовхоос цаашгүй. Ухаан муутай хүүгээ өвглэж загнавч өнөөх нь эцэг эхийнхээ үгийг тоохоч болж харин ч өмнөөс нь хідэрлэн. Цүдээсэн гэдсэн дааж ядах нандин өдөр бүр хадам аав ээждээ хоол хошийг нь хийж хувцас хунрыг нь угаасаар давхар бямбад санаа зовж нойргүй хонсоор бүр ядаргаанд оржээ. Шунжин хар дарсан нандин хамаг хүйтэн хөлсөн цутгачихсан сэрлээ. Бямба дахиад л ирж хонсонгүй. Гар уцруун залахтал холбогдох боломжгүй байв. Шүн хийсэн нүүрсэн аль хэдийн шатаж дуусаад гэр нь хүйт даасан байх тул нандин дээл өглөн галаа түлхээр өндөөтөл гидсэн аимшигтай чанга бадслан өвдлөө. Юу илээ эн чин? Төрөх хугацаа арай болоогүй шүү дээ. Гэж бодон хэсэг биеэ чагнас суутал ахиад л айхтар чанга бадслав. Сандарсан бүсгүй уцаа шүүрч аван нөхөрлөөгөө дахин залахтал холбогдох боломжгүй. Юутайж эмлэг бараадий. Ах руу ярдгийн билүү гэж бодсноон бямбаг хайчихсан юмгээд бөөн хэрэг мандах байхаа гэж санаа зовоод боллоо. Зөөлөн босч хувцлаад төрхөд хэрэгтэй гэж бэлдсэн баг саг зүйлсээ торонд хийм байрж гарав. Гадаа үүр дөнгөж цайж будгхэн гэрэлтэй. Хадмууд нь сэрээгүй бололтой тоон нь харанхуй. Янтан нь утаагүй байх тул бүсгүй орж сэрэхийг төвдсөнгүй ойр ойрхон алхасаар хашааны хаалгыг зөөлхөн онгойлголоо. Мегмар шүн дунд цусаар ханиалган багтрах шахаж хүрэл аавыгаа эмлэх төрөгсөн боловч нэмэр болсонгүй аав нь үүрээр нүд анив. Хүрэл нулимсаа шудран эмлэгийн үүдэнд гарч хонгорлуу залган гонигт мэдээг дуулгаад нандинлуу нэг залах гэснээн төрөх төгсөн амтан айж цочортоод дутуу төрчихвээ гэж санаад болжээ. Хонгор ажил руугаа ярьж чөлөө аваад шууд машинаа асан нутгийн зүг хөдлөв. Минжээг хамт явъя гэж хэлсэн чгүй. Угаас татгалцахыг нь мэдэж байлаа. Өвдөлт нь улам ойртон алхахад бэрх байсан ч нандин шүд зүүн зам хороосоор байв. Ядаж байхад ганцч машин тэрэг явахгүй ил хул. Гадаа юус эхэлж хүйтэн гэж жигтэйхэн. Нандин бямбад гомцсондон өөрийн ирэхгүй хамран шархирж нулимсан цээлэгнэн алхана. Гордлог тасарсангүй ахаад л уцаа гаргаж залахтал ашгүй дуудаж байлаа. Нилээн удаан дуудаж байснаа нойрмог эмэгтэй хүний хоолой гарч байна уу? Байна. Бямбатай яри. Оо юу та дуугар хандуурсан байна. Тим хүн байхгүй гэж сандарсан янцтай хэлээд утас тасрав. Нандин гайхаж тасран залгсан дугаараа харуул яалтчгүй миний хань гэд дурайж байла. Дахиад залгав.
Энэ удаад Бямба өөрөө утсаа аван. Байна уу? Яасан хана? Чи хаана байгаа юм бэ? Би өвдөд эмнэлэг явж байна. Чи ямар муухай юм бэ? Оо, за хайрн очлоо. Найзынд уугаад тасарчихсан байна. Уучлаарай. Хаан яваа юм? Төв зам уруудад алхаж байна. Унаа олдохгүй. За за, хайрн гарлаа. Дид дид. Нандин төрөүний утас авсан эмэгтэйгч бодох сөхөө байсангүй. Нуруун тасрах шахам өвдөж гээдс нь базалсан базалснаа доошо шингэн зүйл урсхийг мэдэрлээ. Хот руу 7 хоног ажиллаар яваад өчгөр нутаг руугаа гарсан Доржо эхнэр хүү хоёртон яаран давхсаар үүр цайх үед аймгийн төв орж явтал замын хажууд нэгэн жирэмсэн эмэгтэй шонгоос зүүрэн зогсхийг хараад тоормслон зогсов. Машинасаа бүнгүйж та зүгээр үү гэсээр очтол цонхидл цайсан нандин нулимстай нүдээр өөдөөс харахан тэрээ. Хүүе, энэ чинь нандин. Хар үүрээр ганцаараа яваа юм уу? Гэснээ нэгт норсон өмдгийг нь хараад тэвдэж сандран жирэмсэн бүсгүйг хоёр гар дээрээ сэвхийтэл өргөн машиндаа суулгав. Хар хурдаараа эмнэлэг рүү давхих Доржо. Хөөх юм уу нандин? Зовж яваа юм байна да. Бүр турж ицээд цонхич хож. Бямба муу новш эхнэрээ төрөх гэж байхад хаан байдаг байна. Гэж бодон зүрх нь эмтэрч явлаа. Доржо нандин эмч нарт хүлээлгэж өгөөд сая жаал тайвширан төрөх тасгийн үүдэн дэх сандал дээр сууж амс хэв. Гаднаас Бямба сүр сархийн орж ирснээ Доржо хармагцаа зог тусч гайхсандаа нүд нь хорсолтой гялалзан. Өө за бүр цагаандаа гараа шив. Нандингийн гээдсэнтэй хүүхэд чиний их гэж би бүр мэдээд байсан юм аа. Муу новш. Юугаа солироод байгаа юм бэ? Чи чинь эхнэрээ төрөх гэж байхад хаагур яваад байдаг хүн бэ? Хар хүйтэнд ганцаар ингэн эмлэг явуулахасаа ичдэггүй юм уу? Чи эцэгний юм чинь би яхараа гүйх ястай юм аа? Новшо гингүүт Доржог заамдан авч. Доржооч эргүүлэн заамдаж хит хитэн цохилцоод авав. Үүдэндэг чимээнээр гарч ирсэн ааштай совлагч хоёр залууг зад загнан салгаад хүүхдийн эцэг хин бэ гэж асуухад Доржо Бямба руу зааж Бямба нь Доржо руу заалаа. Юу гэд хүнээр тоглоод байгаа юм бэ? Хоёр дальжгансан юм чинь гэд совлагч орчхов. Доржо үрчээсэн хувцас засангаа чи чинь одоо яагаад тэнэгтээд байгаа юм бэ? Яахлаараа би хүүхдийн эцэг болчихдг юм. Чи эцэг нь юм байгаа үст дээ. Чи эцэг нь биш юм бол үгснээ хийж энд ирсэн тэгээд. Би хотоос ирж байгаад зам дээр нандин зогсож байхад нь таарад энд авчирсан юм. Эхнэрийн хартахаасаа илүү халамжилмаар юм даа чи. Хээц. Чи тэгж их санаа зовоод байгаа юм бол аваад халамжилчихгүй юу? Доржо толгой сэгсрээд үг дуугарсангүй гарч одов. Бямба араас нь хялалцсан харж зогссноон сандал дээр хэсэг сууж тайвшраад утсаа гарган хүрл рүү залглаа. Нандин эмлэгт хүргэгдэх замдаа маш их цус алдсан учраас хээсүр хаалгаагаар төрж хөөхөн охинтой болжээ. Бүтэн 3 цаг үргэлжилсэн хаалгааны дараа хүүхдийг эсэн мэнд гаргаж авсан ч эхийн бие тун таарв. Савнаас цус алдсан хэвээр байсан тул эмч нар ар гэрийнхэнтэй ярилцсан гар хөлийн үсэг зуруулж савыг нь авах хаалгаанд оруулав. Бямба үхэл амьдралын зааг дээр байгаа эхнэрээ өрөвдөж санаа зовхоос илүүтэйгээр үүрээр Доржотой таарснаа бодон бухимдсаар байлаа. Эмлэгээс гараад гэртээ гам барин хэвтрийн байдал шилжсэн нандинд эцгийг нь насварсныг хэлэх зориг зүрхтэй хүн байсангүй. Хөөрхий бүсгүй саваа ахуулсандаа эмзэглэж сэтгэл санаа нь хэцүү байсан ч хөөрхөн үрээ харан баясаж өөрийгөө тайдхруулна. Энэ хойгоор эцгийнх нь буйны ажил болоод өнгөрснийг ч мэдсэнгүй. Бие тэнхэрхээр аавдаа очиж зээг нь харуулндаа хэмээн бодох нь өрөвдмөр. Хүрэл үржин бадам хонгор гурав эргэж эрэхтэй бүгд харц буруулан шүүрс алдцгааж дуу муутай байхад нь онц юм бодсонгүй. Намайг саваа ахуулсан болохоор л хөөрхийс өрөвдөөд байх шиг байна.
Эвээ миний муу баг ах, дүүгээ төрсөн гээд иржээ дээ. Өнөөх ааштай эхнэр нь яаж нэг юм явуулавэ гэж боджээ. Бемба аваа хэдэн хоног гэрээс гарсангүй эхнэр хүүхдээ асармар болж байгаад таксиндээ явж эхлэхгүй юу дахиад л гэрийн бараа харахаа болов. Охно ясны шүлэн дуугаж нэр өгөх өдөр араасаа залгуулж дуудулан байж ирээд нэг их бодсончгүй хулан гэдэг нэр хайрлжээ. Хадам хоёр хөгшин тайга тулсаар хоёр гэрийн хооронд майцагнаж бэрдээ шүл цайгнхийн охиныг саатуулж өгнө. Уржин бадам өөрөө олон хүүхэд шуухттай. Гэрийн ажилд дарагдан гарагч завгүй тул дэмэл нандинд санаа зовж өдрийн хид хид утастан хаа нэг ирээд угаалга хийж өгчгөөд арагшаа яран явдаг байлаа. Сарын дараачаас нандингийн би овоо тэнхэрч өөрөө гэрийн ажлаа хийхдээ боллоо. Бямба хүүхдээ хараад өөрчлөгдөх болов уу гэж горьцсон нь талаар болж дахиад л хоног дүнжүүдээр алга болон согтуу хөлчөө ирж агсамнах нь нандинд үнэхээр хэцүү. Маргааш нь болохоор нэг л гэмээ ухаарсан хүн уучлалтгүй аргадна. Урч нь бас л гэртээ ирж хоноогүй Бямба оройхон хэрдээ халамцуу орж ирлээ. Нандин нилийн ууртай ширв таттаатан за бас хаана хинтээгээ архитаж хоноод ирвээ та. Гэр оронтой гэдгийг мартчихаа юу? Чамд тайлагнах алвтаа юу? Би чиний эхнэр, хүүхдийн чинь ээж юм байгаа үст дээ. Хөндлөнгийн хүн шиг харьцгаа болов яасын? Хүүхдийн чинь ээж гинэ. Миний хүүхэд гэж хин нотлох юм? Йоо, чи болооч дээ. Өөр их чинь өвдсөн юм шиг дуурайсан охноо ингэж хэлэхтэн ичгүй байна уу? Арай дэндүү юм ачи. За, битгий худлаа хуцаа дээ. Намайг тэнийг амтан гэж бодоё. Яахлаараа тэгвэл би биш, доржоо чамайг эмлэгт хүргэж өгөөд сууж байдгийн аа. Иш, чаавас та. Би чамд хэд хэлэх юм. Доржоо тэгэхэд таараагүй бол охин бид хоёр одоо ингээд амд байж байх уу? Буян болсон хүнийг ингэж бодож явах гэж. Хаа хаа, их буянтай хүн байх нэ. Тийм л их биширч хүндлээд байгаа юм бол тэрэн лүүгээ зайлач чи. За болж үзье Бямба. Би маргааш охноо аваад аав руугаа явлаа. Чи охноо бодож байвал сайн бодоод ухаарсан хойноо бид хоёр дээр очоорой. Үгсэн хатсны чинь аав. Тэр аав чинь үхээд 49 хоног нь дуусчихад байна. Хөөй. Араас нь амин хорлохол гээгүй бол яаж очихгүй вэ чи? Юу? Чи юу гинэ? Аав, аав яасан гинэ? Одоо байтлаа ийм бэлэггүй юм ярьдаг болоо юу чи? Итгэхгүй бол тэр ахруугаа залгаад асуухгүй чи? Чамайг л гэж бодоод хэлэхгүй яваад байхад бүр давраад ахын балаа авгаа чинь. Нандин хэлэх үггүй хэсэг амаа ангалзуулж зогсноон гэнэт ухаан орж уцаа хайн сандчв. Уцаа олоод ахруугаа залган хашигчих шахам яриад нүднээс нь нулмас асгарч сөхрөн суухад Бямба бас ч гэж хүн юм гэсэндэ хажууд нь салгалан ирд суугаад нурууг нийлэхэд нандин энгертэн наалдаж цөрхөртөл уйлсаар байлаа. Аавыгаа өнгөрснийг мэдснээс хойш сэтгэл санаа нь тавгүй. Уйлж унтсаар хөхнийх нь сүү татарч охин нь цадахгүй уйлагнан нэг хэсэгтэл зовоолоо. Үргэлж уруу царайлах эхнэр уйлынхаа хүүхдээс залхсан Бямба бүр мөсөн салчихмаар санагдавч өндөр настай аав ээжийг нь дандингаас өөр асарч тойлох хүн байхгүй тул худлаа үнэн нөхрийн дүр эсгэж хоёр гэрийн хооронд явсаар хавартай залглаа. Хүрлийн ажилдаг компани өөр аймагт салбараа нээж инженерээр хүрлийг томилсон тул гэр бүлэрээ нүүх шийдвэр гаргажээ. Ганц охин дүүгээ ганцааранг нь энд үлдээж байгаадан ах бэр их хоёр нь санаа зовнон байсан ч амьдралаа бодохоор явхаас өөр арга байсангүй. Хүрэл хашаа байшингаа зарж нандинд овоо хідэн төгрөг өгчээ. Уржин бадам нандинтай тэврэлдэн салах ёс хийж байхдаа миний хөөрхөндөө ганцаардаж хэцүү санагдвал хизээж хамаагүй ах ихчлэрээ хүрээд ирээрээ заа юу. Их чинь өдөр бүр холбоо ярьж байна гэд нулимсан арцсаар замдаа гарлаа.
Нандин ахыгаа өгсөн мөнгнөөс Бямбагийн машины зээлийг хааж, үлдсэн цөөхөн төгрөгөөр охиныхоо нэр дээр хадгаламж нээн хийжээ. Бямба өр ширгүү болсондоо баярлаж, эхнэртэй сүйд мэд болон хэд хоног хүний ханшиг байсан ч, Жавцкагаа санаад байж сууж чадхаа болон ахиад л доншуучилж эхлэв. Нандин яагаад яаж чадахгүй, яваад очих хүн байхгүй. Хоёр ахтай тэр болохгүй гэсэндээ хэлж ярьсанчгүй дотроо л шаналж явсаар. Угасаал цаана өөр хүнтэй болж гэдгийг нь ойлгосон Нандин амьдралаа бүтэн авч үлдэх гэсэндээ өөрийгөө амьхандаа тордож, нүүр амаа бодож янзлан айтайхан хувц хундар өмсдөг болсон ч нөхөр нь өөрийг нь хайрлаж инхрийлэх байтугай. Харин ч нүүр амаа бодож ганглаад хинтээгээ уулзах гэв химэн загнаж бөөн хэрүүл урул болно. Нандин Бямбад уурлаж, уйлж, аргадаж, гуйж, бүхэл арга чаргаа хэрэгэлсэн ч нөхөр нь өөрчлөгдсөнгүй. Хэд хоног овоо хүн шиг байснаал хонуутаар алга болчихдог хэвээр. Сүүлдээ бүр уучлалт гуйж аргатгаж байжээ. Анх араас нь ухаан жолоогүй гүйж, өөрийг нь хамгаалан нохоонд хүртэл уруулж явсан тэр хүн одоо танигдах харахгүй өөрчлөгдсөнд Нандин итгэж чадахгүй л байлаа. Охиносоо болж бөөн хэрүүл болоод хаалх саван гарсан Бямба 3 хоног ирсэнгүй. Өмнө нь ингэж олон хоног алга болж байгаагүй тул Нандингийн санаа зовж утас руу нь байн байн залгавч холбогдохгүй л байлаа. Нандин бүр арга ядаад охиноо тэрсээр эмлэг цагдаа эрүүлжүүлэхээр очиж сургалсан ч олдсонгүй. Өдөржин хүүхэд тэрч яваад ядарч үлссэн бүсгүй цайны газар орж хоол захиалаад охиноо хүүхэлэн суутал нэг ангид сурч байсан бүжин гих өндөр шар хүүхэн гинэт дуу алдан ирж мэдлээд өөдөөс нь харан суулаа. Удаан уулзаагүй хоёр маань хоол идэнгээн баахан ажил амьдрал ярь цуутал. Бужин нэг зүйл хэлэх гээд чадахгүй байгаа бололтой төгтчихж байснаа. Нэрээ найз нь нэг юм хэлчих үү? Хэлэхгүй байж болохгүй юм шиг санагдаад байна найзаа. За хэлээч дээхүү. Юу юм бэ? Бямба байна штэ. Нөгөө юу? Бямба та хоёр салаагүй зтэ. Салаагүй штэ. Яасан? Аа, харин Бямба манай урд талын гудамны нэг хүүхэнтэй уулзаад удаж байгаа юм шиг байлээ. Чи мэдээгүй л байлгүй. Аа, тийм үү. Би мэдээгүй л энэ. Тэр нь нөхөргүй хоёр хүүхэдтэй хүүхэн байдгийн. Хамаг л гайгүй залуучуудын толгойг эргүүлж өвөртөө оруулдаг айхтар хүүхэн дээ. Миний найз эртхэн Бямбаг татаж авахгүй бол нөхрөө алдан шүү. Тэр шуламд. Харин ээ. Яга баттай хүний юм уу да? Би бүр зөндөө харж байсан хүй. Танай хүний машин байн хашааных нүгүүдэнд байж байдаг штэ. Тэр хоёр хүүхэд нь бүр Бямбаг ааваа гэж дуудаад, Бямбач бүр миний хүүгээд сүуд байдаг юм байна лээ. За миний найз, сэтгэлээр унаад яах вэ? Темирхүү шуламнууд зөндөөл байдаг штэ. Одоо л харин мэдсэн дээрээ тэрмүү хүүхнийх нь нүрийг маажиж хаяад нөхрөө зад загнаад гэрт нь аваачих хэрэгтэй. Өнөө өглөө лав машин нь харагдчих л байсан. Хоёулаа одоо очих юм уу? За яах юм бэ хөө? Нялх хүүхэд тэрчгээд дэмивэз. Найз нь орой цаадахыг чинь гэртээ ирэхээр нь сайн ярилцъя да. За за өөрөө л мэдэн штэ. Би бүр чамд аль эртнээс хэлмээр байсан. Даанч утсыг чинь мэдхгүй таарахчгүй юм. Одоо хэлж санаа амарлаа. Миний найз хүчтэй байгаарэ. Баяртай гэсээр бүжин гарч одлоо. Нандин алхах тэнхэл байсангүй. Такси барин гэртээ очоод Бямбаг ирэхнүү гэж чимээ чагнан хүлээв. Оройжин шүнжин хүлээсэн ч Бямба ирсэнгүй. Өөрийнхөө охин үрийг миний охин гэд эрхлүүлж үнсдэгчгүй байж хүний үрийг миний хүү гэд явж байсныг нь бодохоор гомдол, уур хилэн боцлон байлаа. Шунжин нойргүй хөрөөн элдвийг бодож хонсон Нандин өглөө эрт тусч охиноо хөхүүлч гээд хадминдээ оруулж орхиод
шээдэмгийн гэгч нь алхан зам дээр гарч такси барив. Бужингийнд баг байхдаа хэд хэд очиж байсан тул хаан гэдгийг нь мэдэж байлаа. Урд талынх нь гудамны үзүүрт таксинаас буугаад аажуухан алхан хашаа бүрийг харж явтал ганц гэртэй жижигхэн хашаан дотор бямбагийн машин дүрээрээ зогсож байх нь тэрэ. Нандин тэнэглэсэн чгүй. Хашааны хаалгыг түлхтэл хүний толгон хэрэний том барзгар чулуугаар хаалгыг цаанаас нь хөшиж дарсан байв. Хамаг тэнхээгээрээ түлхэж өшгөлсөөр жаахан зай гармагцсан шургаж ороод өнөөх тэглдэд байсан чулууг шүүрэн аваад гэрлүү алхлаа. Хөндлөнгөөс хүн харвал ийм том чулууг ганц гараараа шүүрээд яасан тэнхээтэй бүсгэвэ гэж бодмоор. Нандин өмнө нь хизээч ийм шийдэмгий зоригтой хүчтэй байж үзээгүй билээ. Бямба жавдсан дулам хоёр орносооч босоогүй нялууран хөвтөж байтал хашааны хаалх хэн нэгэн балбаж өшгчөг чимээнээр өндөж хоёулаа хувцас хагас дутуу өглөж байтал хаалх сэвхийтэл онгойн нандин ороод ирхэн тэрэм. Бямба гайхаж цоцсондоо таг хөшиж зогстол нандин хилэнтэнүүдээр аимшигтай хараад юм хэллгүй чулууга дээр өргөн далаатал жавдсан дулам бямбагийн хойгоор үсрэн нуугдаж хүн аллаа тамины химэн муухай хашгирав. Баруун талын орон дээр дөнгөж нойрноосөө сэрж байсан хоёр жаахан хүү ээжийнхээ муухай орлоход айн ойлалдлаа. Нандин сэртэсхийн хоёр хүү рүү харснаа аажмаар гараа буулгаад гарахаар ирэхдэл бямба сая сэхэ орж "Чи чинь одоо галзуураа юу? Үхснээ гэж яваа юм" гэж омхтой гихчин хашгирав. Нандин хөмхийгээ зүүн эргэж бямба руу хорсол дүүрэн нүдээр харснаа гал тогооны эргэнэгний урд шалан дээрх плетхэн дээр даргалж буцалж байсан данхтай цайг өшгөлж орхитол. Төрсийгтэйгээ зогсож байсан бямбагийн цавь гуй руу оноч халуун цайнд түлэгдсэн залуу муухай хашгаран хоошоо унлаа. Нандин шуртхийн эргэж хаалгыг саван гармагцаан гэрийн хажууд зогсож байсан машины урд чилийг чулуугаараа хааг шидэж орхиод цаашаа алхав. Бямбагийн харааж ёолон хашгичих, хоёр хүү ойлалдах чимээ, ард нь бүдгэрсээр хашааны хаалгаар гартал нөмгөн дээл нөмөрсөн жавдсан тулам гэрийнхээ үүдээр шагаан нандингийн амьдралдаа сонсож байгаагүй аимшигтай хараалыг хашгичин урсгасаар хоцорлоо. Гэр бүл цуцлах шүү хурал дээр бүслэгнээс доошо боолт хийлгэн суг таяг туулсан бямбаг жавдсан дулам нь түшсээр ирлээ. Нандин охиноо тэврэн толгой дээшээ өөдрөг зогсно. Хүүхдээ хинэн авах дээр маргаа үлссэн чгүй. Наад хүүхд чинь угаасаа минийх бишээ гэж бямба хэлжээ. Эд хөрөнгөн дээр харин бямба үхэн хатан зууралдаж гэр, машин өөрт нь үлдээх юм бол өөрийг нь цайгаар түлсэн нандингийн хэрэгт гомдол мэдүүлэхгүй гэснээр нандин ч нэг их булаацлцсангүй орхилоо. Хурлын танхимаас охиноо тэрсээр гарч явсан нандингийн араас жавдсан тулам гүйхийгээр ирэн тохойноос нь татаад "Өнө өрөг ихэд тэр гэр суллаж өгөөрэй чи" гэхэд нандин тохуутай энийн юм хэлэлгүй толгой дохоод хурдан хурдан алхсаар холдлоо. Бямбагийн аав, ээж хоёр, бэр, ач охин хоёроо унсаж үлгэн уйлж хайлсаар хоцорлоо. Нандин гэрээс эхний ээлжинд охиныхоо хідэн даавуу. Үлгий өөрийнхөө хувцсыг нэг цүнхэнд хийж бариад маргааш унаа олж ирж босод юмсан аавна гэдгээ хадам аавдаа хилчгээд явлаа. Эхний ээлжинд орох орон хэрэгтэй тул төвөр хөлслөх байр хайх гэсэн ч ганц хоёр газраар ороод л орой болчихов. Маргааш л эрт хаая гэж шийдэн буудлын хямдхан өрөөнд хоног төөрүүлэхээр шийджээ. Эвгүй үнэртэй яажгийн орон дээр охиноо унтуулчихад бодол болон хэвтэхтэн бямбаг бодож шанлан уйлсан чгүй. Цаашид яаж амьдрахыг гэдгээл төлөвлөж байв. Хүрэл ахиндаа яваад очиход болгоч гэсэн яран төвдсэнгүй. Алийн болгом муу ахыгаа зулгааж амьдрахыг гэж бодно. Тэглээч төрсөн нутгаа орхиж явахыг яагаад ч юм хүссэнгүй. Уржин бадмыг өчигдөрхөө ярахт нь юу ч хэлэлгүй таснуун бүх зүйл байдгаараа байгаа гэж худал ярьжээ.
Одоо түүнд ахыг нь өгсөн мөнгнөөс цөөхөн хідэл байгаа тул юутайч нэг толгой хоргодох байртай болоод чаддаг юмаа хийжл ам зуй химэн шийдлээ. Шүүхэн шийдвэрт ажилдаг халуун ангийнх нь хоёр салж байгааг мэдээд хөхинэд нь хурсээр харингуут доржоод их л сонин болгож ярьлаа. Нандин нөхрөөсөө салаад гэр орончгүй хоцорч байгааг дуулсан доржоо санаан зовнож тусламар байсан ч эхнэр нь нандин үзэж чадахгүй тул яалтав билээ. Дэмэл дотроо тэвдэн хямарсаар халуунд худал хэлж гараад ангийнхаа ганц нэг найз руу холбоо барив. Нандин энэ тэрийг бодож хөвцсээр нэг мэтгэд нам унтаж орхижээ. Үүрээр охноо уйлахад сэрж хуурайлан хөхүүлээд өчгтөр дэлгүүрээс авсан гурилан боов ундаа зэрэгэ эдэж уу. Одоо буудлаас гараад хаашаа явж хаагур байр хайхаач тодорхой мэдэхгүй байлаа. Юутайч гаранда химийн бодож суутал утсна жингэн дуугарв. Байна уу? Нанда мөн үү? Тийм байна хин бэ? Бүжин байна аа. Хаана байгаа? Оо, найз нь харин нөгөө юу санаа зовлтгүй. Найз нь юу болсныг нь мэдсэн. Чамд харин тус болчих санаатай дугаарыг чинь хайж олоод залгаж байна. Миний найз одоо хаана байгаа юм бэ? Уулзъя. Байгаль бодолд байна. Одоо гарах гээд л. Аа, тийм үү. За, наана байж байгаарай. Найз нь машинтаагаа яваад очие. За. Төдөөдөлгүй бүжин гадаа ирчихлээ гэж залгахад нандин охноо тэврэн цүнхтэй хувцаа дааж ядан чирсээр гарв. Бүжин тосчгүй ирээд цүнхтэй хувцааг нь авч машинд сууцгалаа. Бүжин охныг өхөөрдөн үнэрснээн санаа алдаж. Миний муу найз ингэж явах гэж дээ. Ямар сайхан хөөрхөн охин байлаа да. Бямба муу өөдгөө новш. Ястай хуншгүй амт юм да. Харин тийм ээ. Иймдээ л тулчглаа. Чи хинээ сонсвох уу? Өчгөр орой оргил яриа да. Тэгээд чамаа хайж олох ажлыг надад даатгсан байхгүй юу? Одоо та хоёр маань очих газар байхгүй зүтэй. Байхгүй. Харин өнөөдөр л байр хайх санаатай. Өнөөдөртөө манад очиж амраах уу? Оргил байр зогсуулчихна гэсэн. Тэгээд маргааш шинэ байрандаа нүүж орохгүй юу? Аа, тийм үү. За, баярлалаа найзаа. Гингүүт нандин өөрийн ирэхгүй уйлчхов. Бүжин ч бас сэтгэл нь хөдлөн хоёул баахан уйлалдаж аваад хөдөллөө. Доржоо оргил руу ярьж, оргил нь бүжин лүү халбагдсан нандингийн дугаарыг өгч бүжин ийхүү нандин дээр ирсэн билээ. Нандин охинтойгоо бүжингийнд байх хооронд оргил доржоо хоёр хөлсний байр хайж явсаар нэг өрөө айтайхан байр олжээ. Доржоо гол нь өөрийгөө тусалж байгааг нандинд мэдэгдхийг хүссэнгүй. Нандин түүнийг гээд мэдчихвэл татгалзна гэдгийг нь сайн мэдэж байлаа. Оройг ихтэл тэд нандингийн үлдсэн эд хогшлыг бямбагийн гэрээс авч шинэ байрлуун зөөн тогчулв. Нандин байрлуугаа явахаар бүжингийн машин цун хөдөлж гудамны болон өнгөртөл бямба жавзан дулам хоёр явж байхдаа таарв. Машиных нь урд шил юучгүй яарсан тул явган суух таягтай арай хийж газар хорох бямба нэлийн зүдэрсэн шинжтэй хүмсэг зангидан жавзан дуламч залхсан янцтай ярваасаар алхана. Нандин ууранч хүрсэнгүй өрөвдсөнчгүй харц буруулан өнгөрлөө. Янзын гой байранд очоод нандин гайхан баярлсан ч төлбөр мөнгөнд нь санаа зовнож байгаа нь илт. Бүжинч гадарлаж Гэлсхан амнийн нанда миний найз байрны төлбөр санаа зовлтгүй шүү. Нэг жилээр нь төлчихсэн байгаа. Хүүе, тийм үү? Чи өгсөн юм уу? Найз нь баг багаар төлнө. Ёстой их баярлалаа. Би ганцаараа биш ээ. Оргил Сомья эдэргээд манай энд байдаг хэд мөнгөө нийлүүлээд төлчихсэн юм аа. Эргүүлж төлнө энтер гэсэн юм байхгүй хөө. Ангийн найзууд ганц удаа ийм юм байлгүй яадгийн. Оо, яач дээ. Санаа зовмор юм аа. Алхтай биш та нараар төлүүлээд л.
За тэгжэл санаа зовоод байвал бид нарт ээлжлээд нэг нэг дээл хийгээд өгчгүй юу? Миний найз чадах юм чинь. Хихи. Нэрээ тэгье. Найз нь гараа гаргаад янзын сайхан дээлнүүд ойж өгнө. Доржоо нантинд байр олж төлбөрийг нь нэг жилээр хийчгээд нүүж орсон гэдгийг нь ориглоо сонсоод сая нэг санаа намрав. Данснаасаа 2 сая төгрөг авсныг нь халуун мэдээд яасан эзнийг шалгааж бөөн хэрүүл болохыг мэдэж байсан ч түүнд нэг их санаа зовсонгүй. Нандинд тусалж чадсандаа л сэтгэл тэнгэр харьлаа. Доржоо сэтгэл хангалуун гэртээ орж хувцас сольцоход хоолоо хийхээр ханцуу шамлав. Өнөөдөр халуун ажлынхантайгаа гадуур гарна гэсэн тул хүүгээ аавында хүргэж өгсөн билээ. Доржоо хэдхэн минутын дотор сайхан цойвон сэгсрээд ганцаар эдэн суухдаа тэртээх 10 жилийн өдрүүдэд дурсан санагал зов. Нандингийн хөөрхөн инээд жижигэнч гисэн давхраатай бор нүд хоёр салаа шүлдсэн урт хар гизэг нь одоо ч сэтгэлд нь тэр чигээрээ тодхон үзэгдэнэ. Тэр л үед зориг гаргаад ганц удаач гисэн нүрийг нь харж байгаад би чамд хайртай гэд хэлчихэж чадаагүй дээ харамсаад барахгүй. Доржоо үргэлжлүүлэн халууныг бодов. Анх нэг их тоож хардаггүй байхдаа нандинд гомрохсондоо л ганц хоёр уулзаж явсаар нэг л мэтгэд үерхчихсэн байсансан. Оюутан байх хэдэн жилд хамт байр хөлсөж амьдрахдаа халууны хайр халамж инхрийлэлд өөрийн эрхгүй дасаж гэрлэх санал тавьж байхдаа ч оронд нь нандин байсан бол гэсэн гонигт бодол төрж байсныг саналаа. Ер нь ингээд бодохны энэ олон жилийн хугацаанд нандин өдөр бүр санаж үгүйлээгүй ч зүрх сэтгэлд нь оршсоор л байсныг ухаарад шүүрс алдав. Халуунтай амьдрах доржоод сүүлийн үед үнэхээр төвөгтэй санагдаж байнга хэрүүл уруултай байх болсон ч хүүгээ бодоод л халууны бүх доромжллыг тэвчин буулт хийсээр яваа билээ. Халуун ажлынхантайгаа хооланд орчгоод караокед дуулахаар явцгаав. Өнөөдөр хүүгийнх нь жинхэнэ эцэг ариун болдын төрсөн өдөр болж хамт олноороо тэмдэглэж байгаа билээ. Ариун болд бол эхнэр хоёр охинтой царайлаг сайхан биетэй нилээн хүүхэмсэг залуу. 2 жилийн өмнө халуунаатай ундлахын өрөөнд нь шүнжин жаргасан манер мартаагүй л яваа билээ. Тэр шөнөөс хойш дахин учрах боломж олдсонгүй. Халуун жирэмслэж төрснийхөө дараа хэдэн сар амралтаа байж байгаад саяхан ажилдаа орсон тул өнөөдөр л боломжийг ашиглана хэмээн анаж суулаа. Халууны хүүг 9 сартай байхад хамт олноороо эргэж очихдоо өөрийг нь өвдсөн юм шиг дуурайсныг ариун болд өөрөө анзаарсангүй. Харин хамт ажилдаг гэрхэ хүүхнүүд аль хэдийн ажиглчхаад дараа нь жиг жуг гисгэсэн ч тэгсгийгээд өнгөрчээ. Халуунч өөрөө хүүгээ ариун болдых гэдгийг ойлгосон ч эхнэр хүүхдтэй хүн болохоор яах вүлээ. Доржоог л мэдхгүй өнгөрөөсөө гэж дотроо залбирна. Өгтөн ариун болд ганц бие залуу байсан бол халуун бүхний хилээд доржоо хөөж явуулан түүнтэй амьдрахаас сэхгүй билээ. Халуун ариун болд хоёр хундах тулган хослон дуулж бие биерүүгээ талмаарсан харч шидлэн эхэл маягэлцав. Ариун болд халууныг өөрт нь хандтай байгааг ойлгоод яаж чухан учирхаа бодон бие цэгнэж архитарснаас багхан ууж байлаа. Хүмүүс нилээн согтож микрофоно булаацалдан баруун солгой хоолоогоор орилдож байх үеэр халуун босч нойлын өрөөлөө явлаа. Ариун болд ч сэмхий алдалгүй араас нь эвтэйхэн гарч нойлын өрөөлөө очтол халуун бие засч байгаа бололтой төвөгдсөн байв. Халуун бие засчгаад толинд харан нүүр ам ус гизгээ янцлаад хаалганы түгжээг тайлтал ариун болт өөдөөс нь шууд ороод ирв. Халуун цодсон ч гэсэн айлгүйтэн инээж хүүе би гарыг л да гих зуур ариун болт хаалга түгччгээд эргэж харан намайг нэг үнсчгээд гар гэж хэлээд жоохтой харан ойртлоо. Баахан согтуу хүмүүс дуулах нь дуулж ойлх нь ойлж, уух нь уусаар төрсөн өдрийн эзэн байхгүй нэлийн уудснаа, хөлсөн гарчихсан энэ далдан орж ирээд, төд удалгүй халуун араас нь орж ирэхдээ цамцныхаа товчийг зөрүүлж товчсныг хинэнч анзаарсангүй.
Удалгүй караоке хааж хүмүүсч таксийн цун тал тал тишээ тарцгаахад эрүүл шахуу ариун болд машина өөрө барин ганц хоёр хүнийг хөргөж өгөхөөр болов. Ариун болд гэрн нилийн хол уулын бэлд байдаг. Эхнэр нөхөр хоёрыг хөргөж өгчхөөд эргэж жаахан явснаа хоосон том хашааны гадаа зогсон машина унтраалаа. Урд талын суудл дээр зөөрмөглөн явсан халуун гинэт хөхийг нь хин нэгэн бацлахад сэргэж сүүмийн нүдээр ариун болд руу харснаа уруулаа шилэмдэн өндөж залуугийн өдөөс тосон үнсэлцв. Том хар машин үл мэдэг намалзан хөдөлж эмэгтэй хүний тачаадан гэншигдүү бүдгэн гарч байснаа нам жим болж удалгүй машин сархийн асаад аажуухан хөдөллөө. Доржоо хадминдаа очиж хүүгээ аваад гэртээ эргэж ирэн оройчин хүүтэйгээ зуурлаж байтал цаг аль хэдийн шөнийн 3 болжээ. Өгчтэй сүүгээ ховхс орсон хүү амгалан нойрсон. Доржоо ихнэртэй санаан зовнон араас нь залгах байхаа олж ядан зургт ширцээр. Доржоог найз нөхөд хамт олонтойгоо гадуур гарахад халуун араас нь хид хид залган хэрүүлхийн бөө юм болдогч өөрийг нь гарахад доржоог залгавал ганц удаа тайван суулгасангүй. Хүмүүсийн дэргэд байдалд орууллаа гэж уурладаг учраас сүүлийн үед доржоо араас нь залах гэж байжээ. 4 цагийн үед хаалга балбахад бойдон дээрээ зөөрмөглөж хөвцсөн доржоо цочин сэрээд нүдэн нухалсаар хаалгаа тайлв. Нүүрний бодг нь халтардаж үсэн сэгсээсэн халуун үг дүүгийн мөрлөн ороод гуйвж дайвсаар унтлахын өрөө чиглэлээ. Доржоо за ямартайч эсэн минь дэрлээ гэж бодон санаа намарч хаалгаа түгжээд араас нь очин орон дээр тэр чигтээ унсан согтуу ихнэрийнхээ хувц унрыг тайлан хөнжлөөр хучаад хажуугаар нь орж хэвтв. Дахиад л нандин санаанд нь орж ирэн өнөө шүн шинэ байрандаа охинтойгоо духтаа унтаж байгаа ахтай гэж бодоод нүүрэнд нь мишэл тодорлоо. Нандин ангийн найзуудаа баярлаад ханахгүй оройжин дуу аялан аз жаргалаар дүүрэн байлаа. Ялангуяа бүжинд талархаад ханшгүй. 10 жилд байхдаа бүжинтэй нэг их дотн байгаагүй ч энгийн сайхан харилцаатай байж хаяа нэг бие биенийдээ гэрийн даалгавраа хийдэг байсансан. Бүжин багын л хил амтай шудрах шулуун нүүрмгий талдаа хөвгүүдтэй их нийлдэг байсан тул даруухан номоо нандинтай нэг их найзрахад байхгүй хичээл номоор л нийлдэг байж. Одоо ч шулуун шудраг амцар хэвээрээ тулдаал нандинд харсан бүхнээ нуулгүй хэлж орхисон билээ. Бүжин тэр өдөр таарч бямбагийн талаар хэлээгүй бол нандин тийм их зориг гарган салаач үгүй ч үгүй. Нандин бямбагаас салсандаа одоо харамсахчгүй. Харин ч санаа намарч тайван болсноо мэдэрнэ. Өмнө нь орой бүрэл бямбаа хүлэн чих тавьж унтчих чадахгүй сэрвэлзэн шөнийг бардаг байсансан. Яаж тэр бүхнийг тэвчин өдий хүрснэ бодохоор өөрийгөө гайхмар. Яг үнэндээ хадам хоёр хөгшнийг л өрөвцөндөө бямбаагаас салж төвдөөгүй билээ. Одоо ч нандин тэр хоёр хөгшөнд л санаа зовж байлаа. Бямбаг ямар тэнэг ачлалгүй хүү гэдгийг мэддэг учраас хөөрхий хоёр цайлгын хөгшин хизүүдчихвээ гэж бодоод байн байн эргэж очиж байя гэж шийджээ. Бямбагийн цавь гуй бэлэг эрэхтэн тэр чигтээ түлэгдсэн тул хевтэж суух шээж баахтай ч голоо тасрам өвдөлтийг мэдрэн тэр тоолондоо нандин харана. Ядаж байхад машиныхаа шилийг янзлуулаагүй тул эмлэг рүү явах гэж бөөн хар зовлон. Жавзан дулман эхэндээ халамжлан гүйж байсан ч сөүл рүүгээ залхсан бололтой муухай харан загнаж зандрах болжээ. Нандин загнуулж хараалгуулж байгаагүйгээрээ л жавзан дуламд хилүүлэн хөвтгтэн ямар их жаргалыг хайж зовлонлууд зүтгэснээн саял нэг ухаарч байлаа. Жавзан дулам бөөцийн хөвдөх бямбаа руу янзгүй харан сууснаа. Хөөш, тахир дутуу новш минь хэзээ энэ машин тэргийн янцлуулж хоол үндний мөнгө олох юм бэ? Би зүгээр болчихвол хизээч гараад л наатхыг чинь янцлуулчихнаа. Ойлгохтой алхаж явчих болохгүй байгааг мэдчихвэж үгсэндээ солиороод байдгийн бэ чи? Хойхон штэ, хойхон хойхон. Би чамаг ийм болгоё.
Тэр балай мэдрэл авга дээр очиж эргэлж хэвтэхгүй чи. Би чамайг л гээд тэрнээс салаа үздэж авцгаа. Чи одоо ингэж зангаа өөрчлөх байсан юм уу те? Би чамайг тэрнээсээ салаад өгөө гэж гуйсан уу? А? Гэртээ харгээд байхад өгөнд орохгүй дарваж хэд хоног хевцээр байгаад иймдээ тулчхай үздэй чи. Өгсөн. Хин явуулахгүй алцханад байлаа да. Заас, тэр балай хүүхнийг би эрэхтэн гимтээсэн гомдолтой гээд цагдаад өгчхөл байсан юм. Ахиухан хитэн цаас салгаад авчихсан бол аштай юу да. Чи ёстой үнэхээр хүлдүү тэгж байгаад. Цагдаад өгсөнд үздэй. Тэр шүүх хурал дээр өргөдлөө буцааж авааг бол нөгөө шуламчин зууралдаад хоёулаа машинчгүй хоцрох байсан штэ. Чи мэдчил байгаа зүтэ. Энэ сэгийг авч үлдсэний ашиг тэгээд юу байгаа юм бэ? Гадаа хөдлөхгүй хевцээр байгаа зэвэрсэн төмөр боллоо. Тэр гэр чин овоо шинээр байгаа гэвчтэ. Зарчхал яадгийн. Тэр гэртээ хідүүлээ нүүж очоод энэ гэр хашаага зарчхыл дахөө. Аав ээж хоёрч тэнд хэцүүхэн байгаа байх. Оо, тийм юм байхгүй шүү хүүш. Энэ газар чинь төвтэй ойрхон, удахгүй газарт орчихно. Харин тэр газраа зараад аав ээжийг нааш нүүлгээд ирсэн дээр мэд үү? Нэрэл тэгидээ хараа. Аав ээж ирчихвэл хоёр хүүг хараад миний хань ажил төрөл хийж болно штэ. Чи ажил хийхгүй юу? Би яхаараа чамайг тэжээх ёстой юм. За би хийн штэ хайраа. Та гурвыгаа сайхан амьдруулнаа. Хм. Энэ янзаараач дээ гээд жавзан дулам шэрв татан босготон тэр газрыг нэг гэртэн зараад овоо хідэн төөрөхтэй болчихвол гэж бодоод ааш зан нь овоо дээрдэн гудамжны дэлгүүрээс хоолны мах зээлхээр гарлаа. Жавзан дулам яг үнэн хэрэгтэн бямбад хайртай дуртаадаач биш. Угаас эр хүнгүй удаан байж чаддгүй. Хормон донтой учраас аль наашаа гэсэндээ нөхцөж явдаг ажээ. Багаасаал ихтэй хаягдаж эмээ дээрээ өссөн тэрээр эмээгээ нүд анснаас хойш сургууль соёлоо хайж энд тентхийн залуустай завхаарж явсаар хэнийх нь тодорхойгүй хоёрч хүү төрүүлсэн билээ. Түүнд мэддэг чаддаг ажилч байхгүй. Сурсан зүйл нь эрчүүдтэй шалиглах тул ганц удаа ариун цагаанаар хөдөлмөрлөж үдсэнгүй. Нааша гэсэн эрчүүдтэй ингэр зөрүүлж хэд гурван төгрөг салган амьдралаа болгосоор өдий хүрчээ. Харин ч эмээн хашаа гэрээ түүнд үлдээсэн нь их юм. Өгүй бол өдөөд орох оронгүй хаанч залбирч явах байсныг хэн мэдэх билээ. Жавцка хүүхэн олон эрийн өвөр дамжиж янаглах урлагт төгсөрсөн тул бямбатай ганц уулзраад л толгойг нь эргүүлж дөнгөсөн бөгөөд хаа очиж бямба тэмч муухай ир биш харахад дажгүй залуу. Дээрэс нь эрэх бүртээ өгдөг хідэн халтар төгөргөнд нь болоод байнга шаху уулцаар 2 жилийг ардаа хийжээ. Бямбага гэрлүүгээ явсан хойгор нь жавзан дулам зүгээрчник байсангүй. Өөр ирчүүдтэй ингэр зөрүүлээд амжидгийг тэнийг бямба мэдгүй. Жавцка ганц надтал хайртай гэж бодон хөөрч явдаг байж. Жавзан дулмын тооцоогүй гинтийн явдал болж, бямба эхнэрээсээ салан тэднийд байнга хэвдэх болсонд дургүй нь хүрч, дээрэс нь бямбагийн эрэхтэн түлэгдээд ор дэрний ажил хийхгүй олон хоног болсон тул хүүхний хормон дон хөдөлж байж ядах болов. Одоо түүнд хэрэгцээгүй болсон бямбаг хөөгөөд явуулчихмаар байсан ч газрыг нь зарж ахиухан мөнгө олохоо бодон тэвчиж, худал аягласаар хоног өдрийг барж байлаа. Нандин хэд хоног юу ч хийлгүй сайхан амарч авлаа. Юунд ч санаа зовхгүй. Санаа амар охинтойгоо эрхлэлдэн байх үнэхээр сайхан байв. Одоо түүнд санаа зовох юм гэвэл торойтол хоцорсон хоёр хөгшин л байлаа. Хадам аавынхаа утас руу залгсан ч холбогдохгүй тул гэрт нь очдогч юм уу гэж бодсон ч охин нь бүлээрхэд гарч чадсангүй. Уржин бадам өдөр бүр залган шинэ газрын сонин сайхнаа хуваалцаж мань хоёр утсаа халтал чалчин. Нандин нөхрөөсөө сааснаа хэлэхгүй нуусаар л байлаа. Шинэ байранд орсноос хойш 7 хоногийн дараачаас дээл хувцас хэрэглэл захиалгаар ойх зар тавьж тэр өдөртөө л эхний захиалга орж ирэв.
Хэд хоног л уйдах завгүй ажил дарагдан хажуугаар нь охинтойгоо зуралцаар хоёр хөгшин дээр очихоо мартаж орхижээ. Дээл эсхэн дуу аялд суусан нандин гэнэт хоёр хөгшнийг санан сэтгэл зовнож хадам аавынхаа утас руу залгатал холбогдохгүй байлаа. Цааш үргэлжлүүлэн эсгүүрээ хийх гиснэн сэтгэл хоёрдод нэг л тухгүй байсан тул тэр чигт нь орхиод босч охиноо үлгийдэн өөрөө хувцлаад гарав. Замаараа дэлгүүр орж зөөлөн гурилан юм сүү, чихэр зэрэг тор дүүрэн юм аваад такси барин хадмынх руугаа явлаа. Нэг гартаа охиноо тэрч нөгөө гартаа тор дүүрэн юм байрсан нандин хэдэн жил амьдарсан хуучин хашаа руугаа ормогц сэтгэл нь хүндүрлэн эвгүүцв. Амьдарч байсан гэрээг нь аль хэдийн буулгаж хураасан бололтой, буйр нь хоосон цэлэрж, хадмынх нь дөрвөн хантай жижигхэн боргэр ганцаар бөмбөж байлаа. Энэ хашаанд орж ирмэгцэл хуучин болж өнгөрсөн бүх зүйлс нүднийх нь өмнөөр жирэлзэх мэт өнгөрч, хэд хоног тайван сайхан байсан сэтгэл нь ахаад л тавгүй ирхэх шиг болоход, нандин нэг том амьсгаа авч тайвшраад гэрийн хаалгыг татав. Хөөрхий хоёр хөгшин нандинг охиноо тэрсээр орж ирэхэд хинбэ гэж гайхан хэсэг харснаа таньж бөөм баяр хөөр болон тайга тулж босцохон сандралтлаа. Би нилээнд орцсон хадам ээж нь бэрээ тэрч үнсэхтэн нулимс дусуулан үг хэлж чадахгүй төгтчихн өрөвдөлтэй. Нандин баруун талын орон дээр очиж суун охиноо эвтэйхэн хөвтүүлээд гэрийг тойруулж харуул хоёр хөгшин хэрэндээ л цэвэрлэх айдсан бололтойч авдар тойлон тоосондоо дарагдаж нэг л ундуй сундвэ. Таягтай ядруу хоёр хөгшин яаж ч гэрээ цэмцэлгэх вилээ дээ. Хоолоо хийгээд идчихэж байгаа нь ихшүүдэй гэж бодсон нандин хадам аавынхаа аягалж өгсөн бор цайг уухтаан иш хөөрхий цайны сүүчгүй л байгаа юм байна да. Бямба ядаж сүү тарагд өхүүлээд өгөхөд яадаг байна химийн ундууцаж бодов. Хадам ээж нь орон дээрээ салдархийн суугаад хүн дээр амсгаадан за миний хоёр охин яач юухан байна да. Хаан амьдарч байгаавэ. Ашгүй ингээд хүрээд ирэх гэж буйнаа нэм. Ээжийн та хоёртон санаа зовоод нойрч хүрхгүй хэц өхөн л байлаа шүү. Бид хоёр дажгүй байгаа ээжээ. Төвд хөлсний байранд байгаа. Дотроо ус халаалтай болохоор амар юм уу? Харин би ирэх гэсээр байгаад хэд хончглоо. За болж болж. Миний охин ч мундаг ажилтай юм чинь хаанч газардахгүй л дээ. Та хоёр маань хоол хүнс эн тарай яаж вэ? Бямба эргэж тойрч байгаа юу? Өө яах вэ? Тэтгэврийн хідэн цаасаар болгоод л байна охин минь. Бямба гэж хэдэл уржигдэр салгалж ирээд хідэн хүнээр гэрээ буулгуулж ачиж аваад л явсан. Овоо таягнасаа салаад бэцээсийн юм явдаг болсон байлээ. Аан, тэгээ юу? Та хоёрт мөнгө төгрөг өгч байна уу? Эндээ ирж хамт байхгүй гинүү? Тэр бид хоёр ямар ямаараа мөнгө цаас өгөх үү? Харин ч тэтгэврийн зээл аваад үг ухааны юм ярихаар нь аав ч зад загнаад явуулсан. Бид хоёрыг хэд хоногоос нүүлгэн л гээд донгосны үлээ. Хааш ааш нүүлэх гэх юм бол гончиг сумлаа минь. Аавын утас яагаад холбогдохгүй байгаа юм бэ? Хэд хоногийн өмнө залгсан болохгүй байсан? Оо, тэр хар юмыг ч хаана хийснэ олохгүй мөнгө наад л суун охин минь. Оо, тийм үү. За за, би олж өгье дөө ээж. Нандин ханцуу шамлан орж хадмын жижиг гэрийг гялалцтал цэвэрлэн, тоос шороог нь арчиж хэртэ хувц, ор хүнчлийн даавууг нь хуу хаман угаав. Хоёр хөгшин ач охиноо ээлжлэн тэвэрч эрхлүүлэн аан уун гэцгийн тэр өдөржин л хөөр баясалтай өнгөрлөө. Нандин гэрийн болон тохой бүрийг ухаж арчиж цэвэрлсээр эргэнгийн араас хадам аавынхаа том хар утсыг олж цэнэглэн асааж өгөхдөө энэ муу утас нь бүр тарж унахд өгчээ. Дараа эрэхтэй нэг гайгүй шиг утас авчирч өгье байц химээн бодов. Цэвэрлгээгээ дуусаад сайхан банштай хар шүл хийж өгөхөд хоёр хөгшин хөлсөө дуслуулан идэж ам уралдан амттайг нь гайхна. Хөргөгчөнд нь жаахан мах гурил ганц талхнаас өөрөн байхгүй байсан тул нандин гарч дэлгүүр орон нилээн хэд хоног хэрэглэх хүнсний зүйлс авчирч хөргөгчийг нь дүүргэж өгөөд эм тарайндаа нэмэрлээрэ гэж
хэдэн төгрөг өгөх гэтэл хоёр хөвшин авахгүй гэж бөө юм болж байж арай гэж авчээ. Нар жаргахын үйсд нандин охиноо тэрсээр харьхаар болоход хоёр хөвшин тайга тулан майцгнаж хамт гарцхан хашааны хаалган дээрээ салж адан тэрж үнсээд далд ортол нь гараа талалсаар хоцорлоо. Нандин бүртээтэл гараа далдан зогсох бөгтгөр хоёр хөвшнийгөө эргэж хараад хамрын самсаан шархран нулимсаа барьсаар цааш алхав. Бемба гэрээ зарж хэдэн төгрөг олон машиныхаа шилэг янзлуулж ямартайч хөл дүүжлэх унаатайгаа залхав. Эртээд жавзан тулам ингэрт нь эрхэлж хөвтгтэн аав ээж хоёроо тэтгэврийн зээл авахулчаач. Тэгээд газрыг нь зараад хідүүлээ байранд орчихъя. Гэснийг зөвшөөрч аавдаа хэлсэн боловч толгоогоо эргэлт загнуулаад хөөгдөж гарсан билээ. Угнч тэдний хашаа нь сайхан газартай. Том хэмжээтэй тул овоо үнд хүрхэн тодорхой. Харин яаж аав ээжд нь эвтэйхэн ойлгуулж наашаа авчрах вэ гэж бодол болон байлаа. Жавзан тулам хоёр хүүгээ бямбад орхичоод үсээ янзлуулна химийн гарав. Далимд нь эртний явалддаг байсан залуутай уулзахаар догдлон байж яцаар төв орж үсчин цун хальт мулт тайруулсан болоод өнөөх залуу руугаа залглаа. Орд ор хүнчлийн цэнгэл амсаагүй жавзан тулам болзоот залууга урж тасчих шахам дээр дороо орон хэд хэдэн удаа дур тавьж сая нэг санаа намраад төрөн унтраасан утсаа асаатал бямбагаас баахан дуудлага мессеж ирсэн байв. Дараа дахин уулзах болзоо тохироод хоёр тишээ салж жавцка такси барин гэр өдөө явлаа. Бямба боож өхөх шахам уурлсан амтан босцсон байтал жавзан тулам гэмгүү царай гарган малитал энэсээр орж ирв. Хаачцгаад ирв чи. Хаачтгийн үсчин ороод л ирлээ штэ. Битгий худлаа хуцаад агараа. Хэдэн цаг үс застдаг ямар үсчин байсан юм а? Утс муцаа унтраагаад янз үзээд яник уу чи. За бямба гоо багхан шиг давраарэ. Би чиний ихнэр үе. Чамд тайлагнах албагүй шүү гэж жавзан тулам ууртай хэлэхэд бямба өөрөө өмнө нь гадуур заварч яваад харихтаан нандинд яг л ингэж хэлж байсан нь санаанд орон хэлэх үггүй гацаж буруу харан хевтв. Халуун бүр ариун болдод унаж туслаа дурлаж эхлэв. Доржоотой бараг ордхооч болж доржооч нэг их гайхсангүй. Угаасаа л тэр хоёр хөндөй болоод удаж байгаа билээ. Ариун болд халуун хоёр нэг газар ажилдаг тул хаан л бол хаан учрын жаргаад авдаг болжээ. Дурлалдаа шатан нэсэг шахам яваа эхнэр нь доржоог дундын данснаас 2 сая төгрөг авсныг мэдсэн ч уурлаж сүйд болсонгүй юунд зарцуулсныг нь асуугаад л өнгөрөв. Доржооч хамаатныхаа хүнд зээлүүлсэн гэж хэлээд халуун харин уурлаж хэрүүл болсонгүйд нь тунч их гайхаж басгүй баярлжээ. Сүүлийн үед эхнэр нь үргэлж энэ далдан явах болж түүнээс хэрүүл нэхэхэ болсон нь сайхан санагдаж одоо л нэг эв найртай сайхан амьдрах нь хэмээн баярласнаас биш өөр эрд дурлж хаад хөлн хөнгөрөн гүйж байна гэж төсөөлсөн ч үгүй. Хорвогийн шар наран өдөртөө мандаж шөндөө жаргасаар хүмүүний амьдрал жаргал зовлон холилдон хөвөрсөөр намрын алхар өдрөө шовтарч анхны цас бодрон орж өвөл болсныг зарлалаа. Бямбагийн түлэгдэлт овоо эдгэрч ойр зуур халтуурнд явахтайгаа болжээ. Гэвч арьсан таталтан эдгэрсэн тул эвгүй хөдөлбөл өнөөх нь өвдөж зовоно. Жавзан тулам угийн зальтай хүүхэн тул богинохоо хугацаанд бямбаг атхандаа оруулж үгээрээ хөдлөгдөг болсон ба. Газрыг нь заруулхаар болж аав ээжийг нь нүүдлэлж авчрах гэсэн боловч аль хэдийн өвөл болсон тул хаврыг хүлээхээр шийджээ. Бямба овооныг эр хүний ажлаа хийхдээ болсон учир жавзан тулам өөр залуустай учирхаа бараг болсон ч хааныг боломжийг ашиглан дажгүй залуустай учраад амждаг хэвээр. Бямба халтууранд явж байхдаа аавынхаа ойролцоо явж тааруулал орж эргэсэн дүр эсгэвч тус нэмэр болохоосоо илүү байгаа хоол ундыг нь цусалчхаад мөнгө төгрөг байвал нэхэж аваад л явчихна. Нандин аав ээж хоёрыг нь үй үй эргэж эрэхтэн гэр орныг нь цэвэрлэж
хоол хүнс төхөөлөд явдгийг сонсоод баярлаж талархахын оронд тэр тэгкэл ёстой гэсэн аятай аашлах нь ой гутмаар. Салаад хэдэн сар болж байхад охиноо харах гэж очисон чгүй, хүссэн чгүй. Нандин энэ хугацаанд бүр өнг зүс нэмж хөөхөн мах мира суужээ. Олсон мөнгө төгрөгөө охин болон өөртөө зориулан өмнө нь хэрэглэж байгаагүй гой чимэглэл, цүнх, гутал аван хэрэндэл гангарна. Охин нь удахгүй нэг нас хүрэх гэж байгаа тул юм төвшин ганц нэг алхаж, ганганаж шулганах нь үнэхээр өхөрдөм. Бямбаг охинтойгоо уулзахаар ирэхгүй гэдгийг угаасаа мэдэж байсан тул хүлээсэн чгүй, гомдсон чгүй. Зав зайгаараа хадам хоёр хөвгшнийг эргэж тойрон асарч тойлсоор л байлаа. Тэднийхээр зочилж ирдэг ганц хүн нь бүжин. Энэ хэдэн сарын хугацаанд тэр хоёр эхэл дотносож 10 жил байгаагүйгээрэн найзаж нөхөрлөх болжээ. Нандин өмнө нь хэн нэгнтэй ийм дотн найзалж байгаагүйдэн харамсаж байсан ч одоо ийм сайхан найзтай болсон дон баярлаад баршгүй. Хаа нэг бүжингийн ээжинд охиноо харуулад тэр хоёр гадуур гарч дуулж бүжиглэн наргиж цэнгэнэ. Нандин хизээж ингэж эрх дураараа гойж гангалж шоудаж наргиж үзээгүй тул юм бүхэн түүнд сонин сайхан байлаа. Бүжингийн төрсөн өдрөөр хоёулаа гарахаар тохирч охиноо ээжд нь аваачж өгөөд солонгос ресторанд хооллцоход нэгэн пабд дарс шимэн сов. Жаахан халамцсан хоёр бүсгүй зовлон жаргалаан ярьж нулимс туслуулан хаяа нэг энээлдэж хөөхрөлдөн. Нандин ам халж нэг мэдсэн доржоод сайн байснаа ярьчихсан сууж байлаа. Энэ нууцыг тэр хиндэж хэлж байгаагүй ч бүжинд итгэж болмоор санагдан нууцаа дэлгэж орхижээ. Доржоог нандинд хайртай гэдгийг айл эрт мэдсэн бүжин хэл аман захтан байж ядавч доржоод амласан амлалтаа санан хэлж зүрхэлсэнгүй. Бэбидээ хайртайч илчилж чадахгүй явсаар тавлан төрсөн хоёрын хайрыг бүжин л ганцаар мэдэж аваад өмнөөс нь харамсах сэтгэл төрж бүхнийг илчлэн энэ хоёрыг учруулмаар санагдавч нэгэнт амьдрал зохиосон хүмүүсийг яалтай билээ. Дэмээлэ дусал нулимс бөмбрүүлж хундахтай дарсаа өргөөд анхны хайрын төлөө химэн толгов. Хоёр бүсгүй нэлээн ярьж суугаад нандин охиндоо яарсан тул харьхаар шийдэж тооцоогоо төлөн текен дээр зогсож байтал доржо оргил хоёр ороод ирхэн тэрэ. Нэг ангийн залуус дуу алдан уулзцгааж мэд мэдлцэн гар хөлөө барилцлаа. Доржо нандин хоёр бийсээ харалгүй уудсан тул хин хинийхэн зүрхний цохол түрхсч эчингүйрэн зогсно. Залуус бүжингийн төрсөн өдөр гэдгийг сонсоод хамт жаахан сууцгаая гэхэд бүжин хэрэндэл дурлалт хоёрыг хамт жаахан байлгахыг хүсэж нандин ятгсан ч өнөөхөн тас зөрсөөр гараад явчихв. Доржо ахаад л гонсон хоцорч нандин гадаа гараад л гуниг тавтлаа. Бүжин араас нь бухимдсан байртаа гарч ирээд хамт алхангаа. Йоо, нандаа чи ямар дүүп юм бэ? Анхны хайраа хараад жаахан жуултгаа суух боломж олдож байхад чинь гараад гүйчих юм. Харин юу дими эздээ? Юу дими гэж? Юун дими байгаа юм бэ? Чи нэрээ арай дэндүү даруухан бас зориггүй юм аа. Хээхээ, зоригтой байлаа гэд яхав дээ. Доржоо их нэртэй хүн шүү дээ. Би ч гэсэн хүүхэдтэй. Заас, чи ямар унтаж хөвтөх гээд байгаа биш. Зүгээр хамт суугаад хідэн үг сольчиход яахав дээ. Найз нь яг үнэндээ сая доржоо хараад зүрх бүр амар гарчих гээдээ. Хамт суувал бүр салглаад тэнэг тэнэг юм яриад балрах үз. Хөөхөн гэдэг нь жоохон охин шиг юм ярих юм аа. Чам шиг ингэж дурлахсан. Нэрээ чи доржоо хайртай байж яагаад бямба гэж балан юмтай суучихсан юм бэ? Мэдхгүй. Нэг л мэдгээд суухтаа тулчсан байсан штэ. Өгнө бямба анх их халамжтай байсан юм аа. Тэгээд л дасчихсан. Тэр чин жинхэнэ хоньны арьс нөмөрсөн чон байхгүй юу? Би чамаг анх бямбатай үерхэж байгааг чин сонсоод мэл гайхсан штэ. Зарим хүний сэтгэл хурдан хурж хуурдаг юм шиг байна лээ. Харин зарим нэг нь юу ч болсон хуурч хөрөхгүй өөр хүнтэй байсан ч мартдаггүй бололтой. Ай, чиний доржоо хайрлсан сэтгэл үү?
Даржооч бас гэснээн бүжин амаа барьж яриагаа өөрчлөн дөөвлөө. Гадаа хүйтэн байсан тул хоёр найз такси барин бүжингийнх рүү явлаа. Доржоо нандин харч хаад тэр оройч нь догдолж хямарч сонин царайлв. Оргилч түүнийг нандинд хайртаг мэдэх тул олон юм ярьсангүй баахан пэвун ууцгааж байгаад гэр гэрийн зүг явлаа. Доржоо гэрийнхээ үүдэнд ирээдл сая жаахан сэхээ орж нэлийн оройцсондоо эхнэрээсээ эмээ ортол халуун түүнийг тоож байгаа ч юм алга. Нэрээ өнөө өрөө эхнэр нь араас ганц ч залгаагүйг санаад яагаад ингэж өөрчлөгдчихөө гэж гайхсан ч учрыг яахан ойлгох вилээ. Халуун ажлаа тараад ариун болттой машин дотор нь уулзчаад ирсэн тул эхэл жаргалтай хайрын дуу аялан хумсаа бодод сууна. Доржоог орж ирэхэд нь хялмхийн харснаа энэ нэг доожоогүй юмны байж байгааг. Би одоо ямар нүдээрээ хараад энэнтэй суучихсан болоо. Ариун болт хажууд нь хамаагүй сэргэлэн, романтик, гой залуу шүү. Даач эхнэр хүүхдтэй юм да гэж бодлоо. Доржоо хүүгээ үнсчгээд хувцаа тайлж, вантаа усанд хэвтэн нүдэ ханаад, хэдэн цагийн өмнө харсан тэрэл хөөхөн царайг сэтгэлдээ ургуулan төсөөлөв. Эхнэр нөхөр гэсэн нэр зөөж нэг гэрт амьдарч байгаа ч хоёул сэтгэл зүрхэндээ огт өөр нэгнийг хайрлан өгөөлөх тэдний бяцхан шар хүл холбон торгож байлаа. Нандин охиныхоо нэг насны төрсөн өдрийг нэжгэр тэмдэглэхээр бэлдэж бүжин гүртэл өнөөх нь өөр хідэн найзуудаа дагуулan очин шүү гэжээ. Нандин хоолундаа бэлдэж байтал хаалганы хонх дуугарч бүжин оргил доржоо гуруу баахан бамрууш хүүхэлдээ тэмэрсээр ороод ирв. Нандин доржоо хараад гайхаж сандран бүжин лүү хартал найз нь нүдэн ирмэн инээж яриа өдөн дуушуу болцохолоо. Доржоо охиныг нь дээш өргөн үнсэж нуруун дээрээ суулган тоглохыг харсан нандингийн сэтгэл сайхан ч юм шиг муухай ч юм шиг хямран байв. Бүгдээрээ хоолмд эдцгэн элдвийг ярьж хөөрөлдөн нандин доржоо хоёрч овоо нүүр хаагран сууж байтал дөнгөж хөлд орж байгаа арайч хэлд ороогүй охин нь баацгнан алхсаар доржоо дээр очингуутан аава аава гэж тод хэлэх нь тэрэ. Бүгд амаа анга хөшиж орхиод юу гэхээч мэдхгүй эвгүй оргицгоотал доржоо нам гүмийг эвдэн хөөй ямар мундаг охин бэ? Ингээд анхны үгээ хэлчихлээ штэ. Одоо ээжээ ээжээ гэрэ гэхэд бүгдээрээ дуу орцхон инээлдэж ээжээ гэрэ бүжээ гэрэ химэн шуугилдв. Оройхон хэрд зочдыг үдэж явуулчаад нандин охиноо тэврэн баахан уйллаа. Хөөхөн өрн ээжийнхээ үсийг могжгор гараараа элэн эвэлхэд нандин нулимстай нүдээр охиноо ширтэж инээмсэглээд булцгар хацрыг нь үнсэн тайтгарв. Хаврын өр орвуу үгүй юу жавзанд улам бямбаг шалж яаруулсаар аав ээж хоёрыг нь хаяандаа явчирч буулган хашаагийн зарах зар тавьжээ. Хоёр хөгшин шинхэн бэрдээ дургүй байгаа нь элт. Минд мэдээдэл өнгөрөв. Өчнөөн удчхаад ганц удаач очиж танилцаагүй болохоор дургүй байгаас ч аргагүй бизээ. Жавзан дулмын хоёр хүүл гинэн цайлган зангаар өвөө эмээ гэж гүйлдэх нь хөөхөн. Хоёр хөгшин ч хүүхдийн мөрөөсөл болсон тул хоёр хүүг өхөөрдөн хайрлаж чехэр жимс өгөн эрхлүүлнэ. Ямартай ч хүүгийнхээ хажууд хантай байх болсон доон сэтгэл нь амарчээ. Энд нүүж ирснээ нандинд уцаар хэлсэн ч нандин эрэхгүй л байсан нь бямба жавзан дулам хоёроос болсон нь тодорхой. Ашгүй нэг өдөр нандин найзынхаа машинтай давхин ирж хоёр хөгшнийг суулгаад гэртэ аваачиж өдөржин ач охинтой тоглуулж элгийг нь дэвтээжээ. Аав ээжийг нь авахар ирсэн хуучин эхнэр нь ганган хөөрхөн гэж танигдах аргагүй болсныг хараад бямбад харамсах сэтгэл төрөн шүүрс алдаж жавцкага голонгүй харлаа. Согтуугаар жолоо ярьсан бямба эрхээ хасуулж бүүн төлбөр мөнгөнд унан жавзан дуламд толгойгоо эргэтэл загнуулжээ.
Наад цэгээ одоо бүтэн жил унахгүй юм чинь гайгүй байгаа дээр нь зарж хэдэн төгрөг болго гэсэн тушаалын дагуу машина зарв. Мөнгийг нь жавцгаа хадгаламжинд хийж өсгөөд дараа жил машин авъя гэж сэнхрүүлэн өөрийнхөө нэр дээр хадгаламжнийг хийж орхилоо. Одоо газрыг нь л хурдан зарчихмаар байдаг. Даанч тийм их бэлэн мөнгөтэй хүн аймагт ховор тул зарахдахгүй байсаар зум болжээ. Бямба 2 сар ажил хийхгүй архитан орой бүр тэдний хэрүүл урул зодоо нүдэн болно. Жавзан дулам сүулдэ бямба гэрхээр хаалга нам төгжээд оруулахаа байв. Тэгэнгүүт согтуу толгоо аавын доорж агсамнан 2 хөгшнийг завоон. Хөөх юм уу ээж нь бүр даралт нь ихсээд цус харвж эмлэгт хүргэгдэжээ. Нандин өнгөрсөн хугацаанд дээл хувц ойсоор овоо хитэн төгрөг цуглуулсан байснаа утахгүй хугацаанд дуусах байрныхаа түрээсэнд өгөхөөр бэлджээ. Охин нь энэ төрүүгээр чөлөөтэй гүйж, ээжтэйгээ шулганан ярьж өдрөөс өдөрт хайр булаам нэгэн болж өссөөр. Бямба байрыг нь олж мэдчихээд хоёр чуудаа шал согтуу ирж хаалгыг нь балбсан ч нандин онгойлгоогүй билээ. 6 сарын нэгэнд охиноо дагуулан гадуур зугаалж явтал утсан дуугарв. Хадам аав нь залгаж эмлэгт байгаагаа хэлжээ. Нандин утсаа салгаад яарын такси верж нэгцэн эмлэг рүү явлаа. Хадам ээж нь сэхэ амдруулах тасагт ухаангүй хевтэж, хадам аав нь яахаа мэдхгүй ойлгонн сууж байв. Архина бүрэн гараагүй аимшигт царайлсан бямба үсээ үхтэн зулгаад суун. Нандин ухаангүй хевтэх ээжийгээ хараад цөөрхөртөл уйлж, бяцхан охин нь ч дагаад уйлв. Бямба сүүмгэрнүүдээр охиноо хараад өөрийгөө харах мэт болж цочирдлаа. Охин нь түүнийг өвдсөн юм шиг дуурайжээ. Бямба салгалан босч охинлууд өхөөд гараа сарватал бяцхан охин түүнээс айж ээжийнхээ араар нуугдлаа. Нандин нулимстайнүүдээр бямба руу харснаа тас хийтэл алгадаад. Чи мөн овш, энэ хоёр хөгшнийг зовооч ханахгүй байна уу? Харж хандаж чадахгүй юм бол яах гэж хажуудаа аваачсан юм химээн хашгичв. Бямба юу ч хэлсэнгүй гүлийн зогссоор ухаарсан юм уу үгүй юм уу бүү мэд. Доржоо халуун хоёр тус тусын ажлыг хийж хүүн эмээ өвөө дээрээ байсаар аав ээж хоёртойгоо ховорхон уулздаг болов. Доржоо ажлын шугамар хот руу их явах тул халуун байхгүй хойгор нь нууц амархтайгаа гэртээ дураараа дургаж хүүгээш тоохгүй өөрийн жаргалаа хөөнө. Аймгийн төв болоо жижиг газар тул амрах хоёр буудалд орж болохгүй. Нэгнийдээ юм уу машинд эсвэл эзгүй танилиндаа уулздаг билээ. Ажлынхнаа тэр хоёрын явалддгийг аль хэдийн мэдэж жиг жуг гисгэх болсон нь ариун болдын эхнэрийн жихэнд арайхан хүрээгүй л байлаа. Доржоо томилолтоор явж ирээд хэд хоног амрахаараа хүүгээ сансан амтан хадмын хаасаа хүүгээ авчирч хэд хоног эрхлүүлнэ. Гэвч хүний хүү хөрөн бөөртэйг ихчээр хүү нь аавда нэг л хүндий байдаг үлээ. Нандин хадгалсан мөнгнөөсө хадам ээжийнхээ эмчилгээний зардалд зарцуулсаар бараг мөнгөхгүй боллоо. Байрныхаа мөнгийг сараар өгөх гэсэн боловч эзэн нь зөвшөөрсөнгүй. Аргагүй эрхэнд хугацаан дуусч нийтийн байрны нэг өрөө хөсөлгөөр болж нүүжээ. Бүжин түүний хэтэрхий сайхан сэтгэлтэй гайхан толгой сэгсэрсээр эд хогшлыг нь зөөлцөж өгөв. Доржоо нандин нүүсэн гэдгийг бүжингээс сүулт сонсжээ. Нандин охиноо бүжинд харуулаад эмлэгт хадам ээжигээ сахин хэд хоноод бийн овоо тэнхэрмэгц эмлэгээс гаргаж хоёр хөгшнийг гэртээ аваачжээ. Бямба энэ хооронд овоо архитарс уусангүй. Нандин эргүүлдэн царайчлах болов. Нандин харин түүнийг хүн гэж тооч харьцахгүй, охиноч уулзуулахыг хүссэнгүй. Хуучин эхнэрийн нэгэнд нүүр өгөхгүйг ойлгосон бямба шинийгээ алдчихгүй тулд жавцка дээрээ очиж уучлалт гуйн, ахиж архитарс уухгүй ажил төрөл хийнэ гэж ам гарчээ. Хуучин бириндээ сар гарн асруулж овоо тэнхэрсэн хоёр хөгшин намар болохоос өмнөхөн өөрсдийн гэртээ ирлээ.
Бямба аваа хүн шиг барилгын ажлаа хийн архитарс ууха болж хэсэгтэл тэднийхэн амар тайван байх болов. Бямбагийн аав дамдан газраа зарагдчихвал тэтгэврийн зээл авч мөнгө нэмэрлээд ганц өрөө байр авч ач охин нандин хоёртойгоо амьдрий гэж шийдсэн ч Бямба Жавцка хоёрт хилээгүй билээ. Хөөрхий өвгөн дотроо тэнэг хүүгээ ухаажж сайн хантайгаа эргэж нийлээсэ химээ найдан залбирдаг аж. Ашгүй хашааг нэг хүн авахар болж Жавзан дулан Бямба хоёр тэр хүнтэй нь уулзах гэсэн боловч өвгөн өөрөө уулзна гэж тас зөрсөөр явжээ. Жавзан дулам зөрүүд өвгөнд уурн хүрэн дотроо хараасаар хоцорлоо. Оройн нь өвгнийг ирээд юу ч хэллгүй гэртээ орчихсонд Жавцка байж ядан хэсэг холхиод тэссэнгүй гэрлүү норов. Нэг хашаанд өчнөн удаа амьдарч хаад бараг ганц удаач гэрээр нь шагаадгүй байсан яргуур шар хүүхэн гэнэт өнөөдөр малилцтал инээн орж ирээд би хааг нь асан сүйд болоход дамдын өвгөн учрыг мэдэж байгаа тул янзгүйхэн харан дуу муутай суулаа. Жавцка худал инээж баахан сууснаа өвгөнлөө харж аава нөгөө явсан хэрэг чинь юу болов бүтсэн үү юун хэрэг үлээ нөгөө газар зарах тэр авна гэсэн хүнтэйгээ уулцсан юм уу таны танд хүн гэсэн үү аа тэр үү тийм ээ тийм миний танд хүн байгаа юм сарын дараа л мөнгө өгөх юм ярьсан Яг найдвартай хүн юм уу да? Одоо ч хүнд итгэлгүй болсон цаг шүү дээ, аав минь. Чи тэрэнд санаа зовоод юу хөө? Миний сайн таньдаг шудраг хүн байгаа юм. Аа, за за, тэгвэл яама да. Бямба газраа зарчихвал нэг байранд зүтгэнэ гэдэл байсан. Бид дөрөв байранд орчихвал та хоёр маань энэ хашаанд санаа амар суухгүй юу да? Хм, тэгж ярихгүй ай хүүхэ. Бямба чинь өөрийн гэсэн удам залгах үртэй хүн. Би нүд анхаас өмнө мах цусны тасархайдан жахаан юм үлдээчих санаатай л тэр газрыг зарж байгаа юм шүү дээ. Жавзан дулам хэлэх үггүй гацаж хэсэг дуугүй сууснаа хаалгах савн ангарч одов. Бямбаг гэртээ эртэл Жавцкан эхэл ууртай сууж байлаа. Нөгөө газар нь зарагдаагүй юм байхтай гэж бодсон залуу ааштай хүүхнийг царайчлан Миний хайр нь яагаад уралчихсан юм бэ? Нөгөө газар нь зарагдаагүй гэнэ үү? Хм, зарагдсан л гэнэ. Танаа аав чинь тэр мөнгнөөс чи бид хоёрт ганц төгрөгч хялаалахгүй гэж байна. Аа, аав юу гэсэн? Чиний тэр авгай хүүхэд хоёрт чинь өгөх юм байх уу? Мах цусны тасархай чиг шиг. Тэр охин чинь чиний хүүхэд биш гэвдтэй чи. Тэр ч юу л да? Мөн юм шиг байна лээ. Хм. Одоо л нэг ухаарч гинт та нар. Тэгэд би яах юм? Чиний хүүхдийг төрүүлээгүй гэд хоосон хоцрох уу аа? За, тайвшраа хайраа. Тэр мөнгнөөс булаалдаад яах вэ? Харин ажил хийгээд тэрнээс их мөнгө дорхноо олчихно штэ. Үхсэн баасараа. Чи манад ирснээс хойш яаж гээгүүлсэн юм? Миний хашаанд миний гэрт толгой хорогдож байгаагаа мэдэж байна уу чи? Чи одоо болооч дээ. Миний гэрт амдрья гэж би чамаас гуйгаа үсттэй. Өөрөө зарж мөнгийг нь үрчгээд ичгүй юм а чи. Заас тэрнээс чинь би лав өөртөө наас юм алга. Олигтой хувц хунарч аваагүй үсттэй. За за миний хөөрхөн одоо битгий уурлаа. Машин зарсан мөнгө байгаа штэ. Тэрнээс дуртай юм ав заяо. Би тэгвэл маргааш дэлгүүр хийсэн шүү. Хоёр хүүхэд хараарай. Хайр нь аавынд оруулаад хилчихнэ. Санаа зовлтгүй алив үнсийн хонгороо. Йоо балера тавиач. Наад нүүр амаа угаачхаад үнс. Жавзан дулам хоёр хүүгээ өвөг их рүүгээ ор гэж гаргачхаад хаалгаа түгжин бямбатай нилуурч нилуурч овоо тайдхарчээ. Ариун болдыг хэн нэгэнтэй явуулдаад байна гэдгийг гадарсан эхнэр сүнжид маань хоёр охин аваад хөдөө явлаа гэж худал хэлээд аавиндаа огтой үлдээгээд өөрөө гэртээ нуугдчээ. Хөөрхий бүсгүй хөшгний араар нуугдахад
бэлэн унтлахын өрөөнд чимээ чагнаа суухдаан бодож байгаа зүйл нь бити болосоо гэж залбирэн байлаа. Эхнэрийн юу ч мэдгүй гинэн амтан гэж боддог ариун болд өгөөшийг өмхөж орой ажлаа тарангуут гэртээ ирээд романтик ширээ засан нууц амарган дуудав. Сүнжидмаа хөшигний ард зогсохдоо нөхөр нь ганцаараа орж ирснийг мэдээд санаа нь баг зэрэг амарч жаахан байзнаад гарч цочоё гэж бодтол нөхөр нь хин нэгэнтэй уцаар ярин гэртээ өрх нь тэрээ. Халуун ажилласаа ирээд удаачгүй байснаа нойлын өрөө орж уцаар яриад гарч ирэхдээ найзуудтайгаа уулзаж жаахан суулаа гэж нөхөртөө худал хилээд гарлаа. Хайрттайгаа уулзахаар яаран догдолсон бүсгүй такси барин 5 минутын дотор хүрч ирэв. Том өрөөнд зассан ширээнд хоёул тухлан сууж амттан зэргээс эдэн хундаг туулган ууж хайрын үгс хэлэлцэн ялуурхыг хаалган нээлттэй жижиг өрөөнд хөшигний араар зогсох сүнжидмаа тов тотхон сонсож бие арайхийн барьж байлаа. Нөгөө хоёр шопшопхийн үнсэлдэж эхэлснээн залуу нь бүсгүйгээ өргөн унтлахын орон дээрээ аваачиж бийсийнхээ хувцыг тайчин юу юугүй хөрсөж эхлэв. Үүлэн борооны ажил эд дундаа орж мань хоёр дуу дуугаа авалцсан байхад сүнжидмаа хөшигний завсраар баахан зураг дарж амжлаа. Гэнэт хэн нэгэн алгаа ташхад мань хоёр цочин хартал сүнжидмаа хөшигний цаанаас гарч ирээд хорсолтойгоор ширтэн зогсож байв. Хоёул сандран хөнжлөө шүүрч нүцгэн бие халахлаад юу гэхээч мэдэхгүй ангалзан байтал сүнжидмаа ойртон ирж нөхрөө тасхитал алгадчихад муу хоёр заваа новш та хоёрын шившгийг дэлгэхээ мэдье гээд гараад явчихлаа. Нөгөө хоёр шоконд орж хэсэг сууснаа босч хувцлав. Ариун бол өмнө нь эхнэртэй ингэж баригдаж байгаагүй тул маш их айж яхаа мэдгүй сандчин байтал халиун ам нээж одоо нэгэнд баригдчихсан юм чинь юундаа сандрахв дэ? Чи бүр салглаад байх юм? Эхнэрээсээ айгаад өглөө юу? Чи чинь яаж тайван байж чаддаг вэ? Нөхөр чинь мэднэ гэхээс айхгүй байна уу? Одоо яана? Новш, новш, новш. Зас би лав айхгүй байна. Мэдвэл мэджил байна үз? Халиуна дор хаяж хоёулаа ажиллаас халагдана. Аймгаар нэг шившгэ дэлгэн. Чи ойлгохгүй байна уу? Тэгэд яадгийн. Тэгвэл хоёулаа суугаад л хот руу явчих ил да. Би чамд хайртай. Чи ч надад хайртай биз дээ. Юугаа солиороод байгаа юм бэ? Би эхнэртэй хайртай, огттой ч хайртай. Би тэднээсээ салж чадахгүй. Чи тэгэд хүү бид хоёрыг яах гээв? Юун хүү? Чи юугаа яриад байна? Миний хүү. Тэр хүү хүүчин чи бид хоёрын дундаас гарсан юм штэ. Би чамд хэлж чадахгүй үдэг хүрлээ. Одоо дахиж төвчхгүй нь. Болдоо. Би чамд хайртай штэ. Хүүтэйгээ гуруулаа сайхан амьдрий л да. Тэг хүү. Ахиад шоконд орсон ариун болд үг дуугарх тэнхэлгүй бодон дээр салхийн унав. Халууныг юу ч гэсэн дараа ярилцъя гэж аргалж явуулаад эхнэрийнхээ яаж аргатахаа бодон толгой гашилгав. Халуун гэртээ хараад сэтгэлэн донслон байж ядаад доржогийн яриаг сонсохгүй чехний хажуугаар өнгөрүүлж суулаа. Нэгэнт эхнэрт нь баригдсанаас хойш одоо улаан цагаандаа гарч ариун болдыг өөрийн болохоор шийдсэн түүнд доржогоос хадмуудаасаа аав ээжээсээ ч эмээх сэтгэл төрсөнгүй. Байн бай уцаа шүүрч аван ариун болд руу залгавч өнөөх нь уцаа авахгүй салгаад байлаа. Эхнэр нь улаан галзуу амтан амсгаадчихсан орж ирээд юу ч ярихгүй уцаараа хэн нэгэн лүү байн байн залгахыг хараад доржоо гайхсан чгүй. Хүн амтантай л хэрэлдэж маргалдаж дээ химэн бодоод шалгаасангүй унтлагын өрөөндөө орон уцаа маажиж хэвтв. Өнөөдөр ажлаа тараад хадминдөө очиж хүүгээ авах гэсэн боловч хүүн аавтайгаа явахгүй эндээ үлдэнэ гэж уйлсаар хоцорчээ. Ер нь бодоод байхнаа сүүлийн нэг жилд тэдний гэр бүлийн амьсгал нэг л таагүй ойтхартай болсон мэт түүнд санагдна.
хүүнч аав ээжтэйгээ байхыг хүсэхгүй. Эхнэр нь бүр түүнийг амьд хүн байна гэж тоохооч байж. Өөрийгөө л гангалж тортгоос нөхөртөө аяг хоолч хийж өгөхөө болж, доржоол орой бүр тоо шанахтай зуралцаар уджээ. Яагаад бүх юм ийм утгагүй болсныг гайхан бодол болж хэвчтэл утсан дуугарч танихгүй дугаар байсан тул доржоо авсангүй. Хэсэг байснаа дахиад л өнөөх дугаар залгах гээд доржоо тэнглэлцэн байснаа авлаа. Бэно, доржоо мөн үү? Байна байна. Тэмээ мөн байна. Хин бэ? Аа, намайг сүнжидмаа гэдэг. Танай ихнэртэй явалддаг залуугийн ихнэр нь байна. Аа, юу яриад байна? Та гайхах нь аргагүй л дээ. Би түрүүхэн тэр хоёрыг үйлдэл дээр нь барьж авлаа. Хоёулаа гэр бүлтэй үр хүүхдтэй хүмүүс байж, эчтгүй хоёр бузар юм аа. Би бүр боож өгөх шахаад таны дугаарыг олоод залгаж байна. Байз байз, та тайван яриатгач. Би юу ч ойлгосонгүй. Миний эхнэр халуун таны нөхөртөө нөгөө юу уулздаг гэсэн үг үү? Тийм ээ, тийм. Уулзах байтугай унтаж хэвтээд бүр миний гэрт, миний орон дээр шүү гэд ойлов. Би таны ярианд яаж итгэх болж байна? Танай нөхрийг хин гэдэг юм? Ариун болд. Наад хоёр чинь хамт ажилдаг штэ. Хизэнээс эхэлсэн бүү мэд. Та итгэхгүй бол би зургийг нь мессенжерээр явуулъя. Таны хаяг юу вэ? Аа, нөгөө юу, Доржо Нямбатар. За, би яг одоо явууллаа. Аймар аймар зургнууд бий. Та их нэртэй хайртай бол наад хүүхнээ татж аваад бидний амьдралыг тайван орхиоч би гуй. Би чинь хоёр охинтой хүн шүү дээ. Дахин ойлов. За тайвшир да, учрыг нь олж болох байлгүй дээ. За за, баярлаа баяртай. Би тантай буцаад холбогдоно. За баяртай. Доржогийн өөр хүрхээс илүү гайхаж эргэлцэн байтал эхнэр нь өөр эртээ чармай шалдан хурцж буй зургнууд эрэхэн тэрэ. Бас ч гэж хүний нөхөр юм хойно тэр олон ичгэвтэр зургнуудыг хараад өөр нь хурч том өрөөлөө орвол халуун юу ч болсон шинжгүй зургт гөлрөн сууж байлаа. Доржо урд нь очиж зургтын өмнө хаан зогсоод утсан дээрх зургнуудыг нүүрэнд нь тулгаж энэ юу болоод байгаа юм бэ халуунгой? Чи сая гарахтаа ингэж заварч яваад ирсэн юм уу? Гэж ууртай асуухад халуун угаасаа ийм юм болохыг мэдэж байсан тул гэмссэн шинжгүй өөдөөс нь эхтэлэн ширтэж. Тийм ээ, тийм. Яадаг юм? Заварсан хүнийг чи яах юм? Зайлач, салааш тэгээд. Чи бүр эчэж айхаач болжээ те? Чи ядаж хүүгээ бодохгүй байна уу? Чи чинь их хүн биз дээ. Их хүн гэхээр хайрлаж дурлаж болохгүй юу? Би наад хүнд чинь хайртай. Чи зүгээр надад салаад зайлууд өгтөхгүй. Би чамаас салж болно. Угаасан аль эрт салмаар байсан юм. Даанч миний хүүл хэцүү байна. Чи хүүгээ өрөвдөхгүй байна уу? Хааха, миний хүү гинү. Хин чиний хүүг төрүүлсэн юм аа? Тэр хүү чинь чиний хүү биш. Ариун болд бид хоёрын хүү мэд үү? Тийм болохоор одоо зүгээр арилаад өг. Юу? Юу гинэ? Чи битгий худлаа яриад бай. Би хүүгээ чам шиг бузар хүүхэнд орхихгүй аваад явна мэд үү? Битгий солиор. Чиний хүү биш байхад чи яхаараа авдаг юм? Хуцалгүй хідэн хувцаа бөөгнүүлж аваад зайлж үз. Доржо тэссэнгүй халууныг савж унтлан алгадаад ав. Халуун хатраа барин өндийж муухай хараад зайл гэж муухай хашгирахад Доржо ахин гар далааснаа болж уцаа шүүрэн аваад гарч одлоо. Дамдын өвгөн өдөржин гадуур банк интерьер майжигнаж хашаага зарсан хүнээсээ мөнгө аваад эхэл баяртай хандаа цайны сүү зөөлөн гурлан боов тэргүүтэн аваад харж явтал хашааны хаалган дээр нь сэргийлэхийн машин төргний тэрэг зогсож байлаа. Өвгний доктор Палхийн юу болчихвоо?
өнөөх бямба өгн байхгүй дээ. Хот руу ажилд явсан шүү дээ. Гэж бодон майжгийн сард өгтөл төргний тэрэг дохойгоо хангинулан хөдөлж, араас нь хоёр цагдаа хүүг нь гавлан чирсээр машиндаа чихээд хөдлөв. Хөөрхийн өвгөн дэмэл хойноос нь хашхраад тоосон болуулан хоцорч, зүрхэн савлан хэсэг зогсоод хашаа руу ортол хоёр хүү ойлалтан зогсож байлаа. Өвгөн айхлан юу болсон бэ? Ээж нь хаана вэ хүүхдүүд ээ? Ээж, ээжийг бямба ав задоод ээ яасан гинэ хүүхэ? Ойлохгүй өвөөдөө яриад алай. Ээжийг эмч нар аваад явчихсан. Бямба аавыг цагдаа аваад явчихсан. Ээ хайрхан, юу болох нь нэв? Одоо яана вэ та минь? За, миний хоёр хүү битгий үйл. Эмэр үгөө оръё гэсээр хоёр хүүг хөдөлж гэртээ орлоо. Самгын нь хоймөрт төрүүлгээ харан хевтэж байхыг хараад сандран хашгирч очтол хөөрхи өрөөл татв болсон эмгэн бурхандаа залбирн хевтэн тэр ажээ. Өвгөн зүрхээ даран хэсэг сууснаан самгыныгаа өргөж түшин орон дээр нь суулгаад хоёр хүүг эмээдээ цай чанж өгөрөө гэж захиад цагдаагийн газар орохоор тайга тулан майжгийн сар гарлаа. Бямба хот руу ажиллаар яваад 14 хоног энэ хооронд хормонд нь хий орсон жавцга тэвжилгүй гадуур гарч хуучны амрагтайгаа уулзсан жаргаад авчээ. Бямба бараг сар болоод ирнэ гэсэн тул өнөөдөр дахин гарч болзох гиснээ болж гэртээ амрагаа дуудаж авчраад хоёр хүүгээ гадаа тоглуулчаад заварч байтал гентийн бэлэг барьхаар хэл чимээгүй хотоос гарсан бямба яг ирж таарчээ. Амраг хоёр эд нялуурн хевтэж байтал гинэд хаалаг тогшихт нь хоёр хүүгээ гэж бодсон жавзан дулам цаана тоглож вэ гэж хэлсэн биз дээ. Дамдын өвөөгөө ирж байвал хэлээрэ гэхэд бямба гайхан чанга дуугаар хайр нэрлээ хаалга тайл гэж хэлв. Дотор хоёр сандран босч хувц сунраа өмсөн пижигнэхэд бямба хар төрж дотхны завсраар хараад юу болоод байгааг ойлгонгуудаа муухай харан хашгичиж хаалгыг балбаж эхэлжээ. Жавзан дулам нэг их айсангүй. Хаалгаа онгойлгохгүй дотроос нь хашгичин хэрэлдэж бямбаг зайл тонил химэн хөөлөв. Улангассан бух шиг ууралсан бямба хаалгыг эвдэн ороод залууг нь хутгалж хаяад жавзан дулмыг ухаан алдтал зодож байх хооронд хутглуулсан залуу цагдаа дуудаж амжжээ. Доржоо гэрээс гарангуудаа бачуурсандаа хаашаа явгаач мэдэхгүй баахан алхаад ангийн найз оргил руугаа залгав. Найзтайгаа уулзан нэг газар сууж арх уунгаа болсон бүхнийг ярьж сэтгэлээ онгойлгов. Оргил ухаангүй тасарсан доржоог үүрч чирсээр гэртээ аваачиж унтуулжээ. Маргааш нь үхтлээ шартаж сэрсэн доржоод найз нь дотрыг нь засахаар ганц юм авч өгөн дахиад л үргэлжлүүлэн уулаа. Өглөөний доржоо хүүтэйгээ уулзахаар шууд хадминд очтол халуун аль хэдийн аваад явсан байлаа. Аргагүй эрхэнд гэрлүүгээ очтол халуун бүх юмыг нь бэлдээд коридорт тавьчихаж. Доржоо оронгууд хүүгээ дуудан тэрж үнстэл халуун хурдан юм аваад явж үз. Битгий наад хүүхэд үнс гэж үлгээд үнсэж үлгээд бай. Би хүүтэйгээ уулзах эрхтэй шүү. Өнөөдөр би хүүгээ авч явна. Чи чинь одоо хүний үг ойлгохгүй юм уу? Чиний хүүхэд биш ээ гэд байхад ядаж чи нүдэ нээгээд хараач. Хинтэй адилхан байна. За яах вэ? Тэгвэл яг одоо яваад шинжилгээ өгчгээ. Миний хүүхэд мөн байвал би хүүгээ өөрөө өсгөн. Тэг. За тэгвэл одоо шууд эмнэлэг явъя. Биш байвал чи харин бид хоёрт гай болгүй мөрөөрө далдраарэ. Тэд гуруулаа гарч машин цуун эмнэлэг рүү явлаа. Ийм зүйл хийгээд явж байгаа нь доржоод үнэхээр утахгүй тэнэг санагдаж байсан ч хүүгээ авахын тулд юу ч хийхээс боцохгүй билээ. Доржоо халууны үгэнд итгэхгүй өөрийнхөө хүү гэж бат итгсээр халуун зүгээр л худал хэлж хүүг нь авч үлдэх гээд байна гэж боджээ.
Шинжилгээний хариу нэг хоногийн дараа гарна гэсэн тул маргааш дахин ирэхээр болж Доржо хүүгээ үнсээд саллаа. Жавзан дулам бямбад зодуулахдаа тархиндаа хүнд бэртэл авсан тул ухаан орохгүй хэд хоног. Бямбад хутгалуулсан залуугийн гомдлыг барагдуулах гэж дамдын өвгөн газраа зарсан хідэн төгөргөө бүгдийг нь өгч арэ гэж өргөдлийг нь буцаалгажээ. Нэг хохрогч өргөдлөө авсан ч нэг нь ухаан орохгүй хүндхэн байгаа тул бямбад төр саатуулах байранд хоригдож байлаа. Нандин хадам аавыгаа залгаж ойлын хайлан ярахт нь санд мэд гүйн ирж сэхэн амьдруулах тасагт буй жавзан дулмыг сахин хэд хонжээ. Охноо бүжинд харуулсан тул арахшаага санаа зовсонгүй. Хоёр хөгшнийг л энэ бүхнийг твшиж тесэлгүй зүрх нь хаагдчихгүй гэж айна. Тал цус харвсан хадам ээж нь юу болоод байгааг хагас хугас ойлгосон ч гэртээ уйлж хэвтгээс өөр юу чадах билээ. Хоёр хүүн дамданг харих бүрт ээжигээ нэхэх нь өрөвдөлтэй. Дамдан өвгөн ээж тийшээ сандчиж гүйсээр сөхөрж унах шахавч ганц хүүгээ шоронгийн хадаас болгочихгүй гэсэндээ банкор явж тэтгэврийн зээлээ авчээ. Одоо жавзан дулмыг л босгож ирэх хамгаас чухал байсан тул эмчилгээ сувилгаанд мөнгнөөс илүү хэрэгтэй зүйл байсангүй. Бозор хормын донгоос болж тал талд бяцхан үрсийн зүрх энтерч ариухан тунгалаг мэлмийн айдас нулимсаар дүүрэн байлаа. Уучлаарай, энэ хүүхэд таны хүү биш гэдг нь тогтоогдсон гэсэн эмчийн үгийг сонсоод Доржо чихэндээ итгэсэнгүй дахин лавлаж асуув. Муухай царилан хүмхийгээ зуух нөхрөө халуун өрөвдсөн ч үгүй, багталтайгаар ширв татан. За, би чамд хэлээ үсттэй. Одоо бид хоёрыг тайван орхи. Чи яаж? Яаж? Арайчтэй. Чи яах гэж надтай амьдэрсэн юм бэ? Одоо олон долоо юм шалгаагаад яах вэ? Ийм юм болчихлоо. Би чамд хайртай байсан аа байсан. Харин хайр хөрчгдгийм билээ. Чи ч ёстой шулам юм да. Та хоёрт аз жаргал хүсье. Баяртай гээд Доржо гарахад аимшигтай хүйтэн гарцсан халууныг хайраад авах шиг л болов. Доржо шууд байрлуугаа очиж өөрийнхөө ховц хунар бичиг баримтаа аваад төрсөн гэрлүүгийн аав ээждээ очлоо. Ээжийн аав нь угийн ухаалаг даруухан хүмүүс тул хүүгээсээ олон юм шалгааж зовоосонгүй хуучин өрөөг нь суллаж өгчээ. Сүнжидмаа нөхөртөө гомдож уурлсан ч гэсэн уучлах зай үлдээж өнөөх ичгүүрт зургуудыг олон нийтэд цацсангүй. Ариун болд эхнэрээсээ өдөр шөнгийн өвдөг сөгдөн уучлалт гуйж царайчилж гүйсээр арэ гэж эвлэрч юун төрөнд ажилласаа гарчээ. Эхнэрийн зарилгаар ундлахын өрөөний орноос авхуулаад нэлээд хідэн тавилгаа сольж шинжлэв. Аавыгаа гэрд байсан эхнэр хүүхдүүд нь өнөөдөр гэртээ ирэхээр болсон тул ариун болд гэр орноо цэвэрлэн хоол унд бэлдэж бөндгөнсөөр өгтжээ. Аваа нэг эхнэртэйгээ уулзраа олж байхад халуун байнга залгаж мессеж бичих нь үнэхээр төвөгтэй. Ариун болд нойлын өрөөнд орж халуун руу мессеж бичгээд утсаа унтрав. Халууна, одоо намайг тайван орхитих үү? Би эхнэр хүүхдүүдтэй хайртай. Тэднээсээ салж чадахгүй. Чээч гэсэн нөхөртөөгөө эвлрээд сайхан амьдраач дээ. Дахиж холбоо барих хэрэггүй шүү. Ариун болдын мессежийг уншаад халуун ууралсандаа утсаа шидэж орхив. Нүүрнийхээ будгийг уралстал уйлд сууснаа утсаа шүүрч аван залгуул холбогдох боломжгүй байлаа. Бүсгүй гинэч шэдэмгий царай гарган босч машиныхаа түлхүүрийг аван гарлаа. Хаалга балбах чимээнээр ариун болд төгшин өндөж сүнжидмаа гайхан очиж онгойлохтол халуун хүүгээ хөтлөөд зөвшөөрүүлж авлгүй дайран ороод ирв. Сүнжидмаа, хүүе, чи чинь ямар ичтгүү хүүхэн бэ? Ямар нүрээрээ энд ирж чадваа? Ариун болд, чи яах гэж ирэв? Би чамд биднийг тайван орхоо гэж хэлсэн биз дээ. Халуун, би яхаараа чиний хүүг төрүүлчихэд өөх дөөгөө та нарыг орхих ёстой юм а? Чи энэ хүүгээ хар.
чамтай усны дус шиг адилхан байгаа үсттэй болдоо. Сүнжид маа, энэ юу яриад байна? Болдоо юу болоод байгаа юм бэ? Чи дуугараач дээ. Ариун болд. Чи одоо юугаа солироод байгаа балан авгаавэ? Яхаараа наатах чинь миний хүүхэд байдаг юм. Халиун. Оо за, одоо бүр би чиний хувьд балан авгаа болсон уу? Чи ямар өөдгөө новшвэ? Хийсэн хэрэгтэй хариуцлага хариуцлагаа өөр новшоо. Би чиний хүү гэдгийг явдаг газраар нь яваад нотлон заая юу? Ариун болд. Юу, чи битгий балаарад вэ? Манахаас хурдан явж үз. Хүүхдүүд айлгачихлаа. Сүнжид маа. Тэгээ, тэг. Наад хүү чинь миний нөхрийн хүү юм бол бидэнд өгчих. Үгүй бол тэр тэтгэмж энэ тэрэ тогтоолгоно биз. Хүний нөхөртөө салтгнаж явж хүүхдтэй болчиход тэрүүгээрээ төрөө барих санаатай юу чи? Халиун. Би чиний хідэн халтар төгөргөөр яах вэ? Чам шиг гिचид хүүгээ өгөнч гэж байхгүй шүү. Битгий давраад байгаарай. Гэнгүүтээ сүнжидмаг үстэж аван сүнжидмаач мөчөөгөө өгсөнгүй хоёул үстэлцэн ойрлолтож бөөн юм болов. Хүүхдүүд айн уйлалтахад ариун болд огтоо цааш өрөөлөө оруулчаад буцаж ирэн хоёр бүсгийг салангуут халиуныг үсэртэл алгадаж орхилоо. Халиун хацраа барин гомдолтой гэгч нь уйлахад хөөрхийн хүүн ээж дээрээ очиж эвэлэх нь өрөвдөлтэй. Салганан босж ирээд хашгичин үсчих халиуныг харж ойн гутсан ариун болд хүүтэй нь хамт дүлхэн гаргаад хаалгаа хааж эхнэрийн аргад нь тэвэрлээ. Нэг ирээс болж хоёр бүсгүй хаалганы наан цаан уйлахч хоёулаа аргадуулж тэврүүлэхгүй нь харамсалтай юм. Бүтэн 7 хоног ухаангүй хевцэн жавзан дулам ашгүй нэг ухаан орж нүдэн нэгэд хамгийн түрүүнд нандинг олж харав. Бүсгүй эхлээд юу болоод байгаа хаана байгаагаа ч ойлгосонгүй. Ямартайж толгоо нь аимшигтай өвтгийг мэдэрнэ. Эмч сувилагч нар гүйлдэн ирж эмчилгээгээ хийн тэр оройдоо жавцга бүрэн ухаан орлоо. Өөрийг нь үзэн ядах ёстой хүн нь харин ч түүнийг сахиад хоол унд халбагдаж өгөн өтгөн шингэнийг нь зөөж гүйхэд жавзан дулам гайхаад барсангүй. Хүний сайхан сэтгэл гэж ямар агуу юм бэ гэдгийг эмлэгт 14 хоног нандинтай өнгөрүүлээд яс маханда тултал ойлгожээ. Дамдын өвгөн хоёр хүүг нь хөтлсөөр хаа нэг эргэж ирнэ. Жавзан дулам сайн нэг гимшиж ухаарн энэ олон хүмүүсийг зовоосондон өөрийгөө буруутгаж байлаа. Цагдаагаас хүн ирж мэдүүлэг аваад явахдаа гомдол гарахгүй гихтэн жавзан дулам яагаад ч юм бодож байж болыг ичхэв. Учир нь урч нь унтаж чадахгүй сэрвэлзэн хэвтэгтэн нандингаас яриа өдөж хоёр бүсгүй шүнжин ярилцахдаа уйлж инээн сэтгэлийн онгойлгож жавцкач сэтгэлийнхээ мохорт нуугдж байсан сайхан сэтгэл гихц зүйлэн гаргаж ирэхээр шийдсэн билээ. Нандингийн сайхан энерги, хүнлэг тус чанар түүнийг дахин шин хүн болгохт нь нөлөөлсөн нь гайхамшигтай. Доржоо сэтгэл санаа тиймэрхүү хэд хоноод нандинтай уулзахаар зориг гарган очтол нандин гэртээ байсангүй. Утс руу залгах гиснээ болж бүжинлүү залгаад юу болсныг сонсов. Хуучин нөхрийнхөө шинэ ихнэрийг эмлэх цахиж байгаа гэдгийг сонсоод миний нандинч тэгж мэдхээр л хүн дээ. Хэтэрхий сайхан сэтгэлтэй өрөвч бүсгүй шүү. Даанч хэтэрхий сайхан сэтгэлээсээ болоод хэтэрхий их зовлон үүрч явах юм. Төвнийгэ жаргах тавлан байдагч болоосай гэж уйран боджээ. Жавзан дулам бүрэн тэнхэрч эмлгээс гарв. Гэртээ очин хоёр хүүгээ эрхлүүлж суудал дамдын өвгөн орж ирээд миний гурван хүү орж цай уу гэлээ. Жавцка хоёр хүүтэйгээ өвгнийд орж халуун цай уун шүл идэж энийлдэн ярилцаж суугаад гэртээ ганцаараа орон бодол болов. Охин минь ийм юм чамд хэлэх ёсгүй ч гэлээ. Ганц муу хүүг минь өршөөх арга байвал уучилж өгөөч. Хүүгээ ийм балмад тэнэг болгож өсгсөн нь миний л буруу хэмээн нулимсан цээлэгнэн гуйсан өвгний үгийг дахин санаад
өрөвдөх сэтгэл төрнө. Жавзан дулам ийн сууснаа баруун талын орон дээр том цүнхтэй юм байхыг хараад юу билээ гэж гайхснаа. Нэрэн аимшигт хэрэг болсон өдөр Бямбагийн гартаа барьж орж ирсэн цүнх болохыг санала. Цүнхийг нээж үзвэл хоёр хүүдэн таархаар хөөрхөн хувцснууд. Өөрт нь гоёмсог альчуур. Хамгийн гоё нь хэдэн сарын турш авах юмсан гэж өглээд байсан үнтэй чамин цүнх нь байхан тэрэ. Жавзан дулам өөрийн ирэхгүй нулмас тусуулан. Эвэдэ, муу Бямба минь. Хүний газар хүнд ажил хийгээд бид гуравтал хамаг мөнгөөрөө юм аваад ирж байхад миний байж байсан царайг Бямбагийн уурлах аргагүй шүү дээ. Би ер нь яагаад нэг хүнийг хайрлаад тэр хүндээ үнэнч байж чаддгүй муу ёрын шулмас вэ гэж өөрийгөө зөвхөн хэсэг ойлц сууснаа нэгийг бод бололтой босч хувцаа өмсөд гарч одов. Түр хорих байранд төмөр торны цаана өчнөө хоног байхдаа Бямба өнгөрсөн амьдралаан эргцүүлэн бодож суулаа. Өмнө нь ингэж бодол болон ухаарах завчгүй боломжчгүй явсан мэт. Ингээд л шоронд ачигдаад явчихвал аав ээж хоёр минь яаж шаналх бол? Жавзан дулам шархаа даахгүй өнгөрчхөл хоёр хүүн яах болов гэж бодхоос бачууран шанална. Бямба анх удаа бурханд залбирн нүглээ намжилж бүх зүйл сайхан болоосоо гэж чин сэтгэлээсээ гуйжээ. Сэжигтэн Бямба бос байцаалтын өрөөнд гэх командаар хулган айсаар очтол байцаагч сүрэн хөмсгөө зангидан ухтав. Хохирогч жавзан дулам гомдолгүй гэсэн тул чи эрх чөлөөтэй боллоо. Дахиж ийм хэрэг бүү тариараа залуу минь. Тэгж айхтар зодуулчхаад гомдолгүй гих хүн ховор шүү. За баяртай. Бямба түр хорхоос гараад хурц наранд нүдэн гэлбэн анивчиж зогстол. Тэр тэндээс хөөх юм уу хөгшин эцэг нь тайга тулсаар бүхтгнэн ирж яваа харагдав. Бямба аавыгаа ямар их хөгшөрснийг сая л анзаарч өрөвцөндөө хамран шархран өөдөөс нь гүйн очингуудаан хөлдөн сөхрөн уйлв. Аавынч бас уйлан хүүгийнхээ хертэж хэрэлцэн үсийг элбэн үнэрлэнэ. Сэтгэлийн онгойтой уйлсан хүү санаа алдан босч аавыгаа түссээр гэрийн зүг, ээжийнхээ зүг алхлаа. Бямба жавзан дулам хоёр хин хинэн гэрвшин үг дуугарч чадахгүй суун. Бямба уртаар санаа алдсанаа амн ээж. Чамда баярлаа. Бас намайг уучлаарай. Одоо дахиж чамд гай болохгүй. Юу, чи харин намайг уучлаарай. Би гэж новчийн садар юм. Надаас л бүх юм болсон. Нандин надад олон зүйл ойлгуулсан. Тэр сайхан сэтгэлтэй, ухаалаг бүсгүйг орхиод над дээр ирсэн чамаага би даанч хайрлаж чадсангүй. Намайг үнэхээр уучлаарай гэд уйлв. Чи бид хоёрын үйл лай юм байлгүй дээ жавцка минь. Нандинг би ихч зовоосон, одоо амьдралаас нь бүр арилж өгч буян болгосон л гэж бодож байна даа. Чамаагч бас их зовоосон байх. Бямба, чи битгий явалда тэг хүү. Одоо хоёулаа бүгдийг шинээр эхлээд үзье. Би дахиж чамаагаа хуурахгүй амлие. Аав ээжийг чинь хайрлаж асрий. Хоёр хүү минь та хэдэд үнэхээр их дасчихсан шүү дээ. Бямбач энийл үгийг хүлээж байсан тул хайртайгаа тэмэрч аван үнслээ. Хоёул баахан уйлалдаж үнсэлцэн сэтгэлийн онгойлгоод толгой толгоогоо нийлүүлэн чимээгүй сув. Хин хинийх нь харц үнэн байлаа. Алдаа оноотой амьдралын замд амарга түшин жаргаж суух юутай сайхан билээ. Бүтэлгүй дурлалын хохирогч болсон халуун ажил төрөлдөөч явхаа байж гэртээ согтуу уйлж хашгичин суух болов. Ээж аав хоёр нь охноо аргадаж гуйгаад нэмэргүй тул хүүг нь аваад явчихсан.
Гурван өрөө тансаг байранд ганцаархна үлдсэн бүсгүй. Хэмжээшгүй их ганцаардаж, гутарч байла. Халуун үнэндээ дорж байгаа салсандаа харамссангүй. Ариун болтын зугаа болон хаягдсандаа л гутарна. Гэрт нь очиж алгадуулан хөөгцснөөс хойш дэвчих чадлгүй ахин залгаж, шалтаа буун гуйсан ч ариун болт түүнд хизээч сайн байгаагүй айтаа аашлан хэлэх хэлэхгүй үгээр дормжлоод дугаарыг нь блок хийжээ. Хайрлан үнсдэг байсан уруулнаас нь хараал зүхлийн үгс харамгүй урсаж, инхрийлэн тэвэрдэг байсан гар нь эр бираа үзүүлэн зодод цохоод, халуун өмнө нь ийм их дормжлол амсаж үдсэнгүй билээ. Одоо түүнд амьдрал үнэхээр утгагүй санагдана. Их хүн, эмэгтэй хүн гэдэг хичнээн адын бодолтой ааш муутай байлаач, өр зүрхэнд нь хайр инэрл оршин байдгийн жишгээр жавзан дулан бүсгүй төрөл арилдсан мэт болжээ. Өмнө нь ганц шагаадгүй байсан хадмын дан өдөрт хэд хэдэн удаа орж гарan хог новшийг нь цэвэрлэж, цай хоолыг нь хийн халуун амбулерээ дуу шуутай хоололцгоно. Хоёр хөгшинч янзгүйхэн ханддаг байсан шинэ бэрдэн сүйд болон саймширч, тэдний дунд үсэд байсан ан цав аажмаар багассаар. Нандин охноо дагуулсаар хоёр хөгшин дээр ирэхэд Жавцка энэмсэглэн угтаж, сайхан хоол цайхийн чадлаараа дайлаад явуулдаг байв. Бямба жавзан тулам хоёрыг эвлэрч, сайхан амьдрах болсонд нандин ч баярлаж сэтгэл нь амарчээ. Сайхан сэтгэлд сахиусан тэнгэр мэт нандин бүсгүй, жавзан тулмын хоёр бяцхан хүүг нас дээр гарсан хоёр хөгшнийг л амар тайван байлгахыг хүссэндээ өөрийгөө өөдсгөн чиний охноо золиосонд гаргасан билээ. Угаасаа түүнд одоо бямбаг гих өчүүхэн ч сэтгэл үлдсэнгүй. Үй үйе доржоог бодон дэгэлзэгч, хизээж бүтгүй мөрөөдөл мэт санагдан хөнгөхөн гониглах ажээ. Доржооч нөгөө талд нандин бодон гээвэрч яваад, очичгож чадахгүй яваад очисон ч юу гэхээ мэдэхгүй тул яг л 10 жилийн өмнөх шиг зүрх алдан байлаа. Нандин сая нэг амсгийг чөлөөтэй болсон тул охноо дагуулан хүрл ахиндаа очиж өвөлж өв. Бямбагаас салсан гэдгээ ч хэлж, ах ихч хоёр нь тэндээ хамт амьдрий гэсэн боловч нандин эвтэйхэн татгалзжээ. Цагаан сараар хонгор ах нь хотоос эхнэр хүүтэйгээ ирж халуун бүлэрээ бүгд цуглан хэдэн хоног үгээр хэлшгүй сайхан өнгөрлөө. Хонгорын эхнэр Минжээ цагийн аясаар нам сууж, төлөвшөн муухай ааш авира багасгаж, хандаа халамжтай сайхан эхнэр болжээ. Энэ жил эспрала ахуулж, тэр дороо жирэмссэн, хөөрхөн цондойсон гидсээ элэн суух Минжээг хараад нандин хайрлан бахархаж байлаа. Юм бүхэн одоо л сайхан болж байх шиг түүнд санагдана. Доржоо шинэ жилээр охиныхон төрсөн өдрөөр хоёр чуда зориг гарган нандин дээр очих гэсэн ч цоочтой хаалга мөргөн буцаад улам бүр шантарчээ. Бүжин хэлэхтэн нандин ахих руугаа явчихсан. Тэндээ бүр үлдчихэж магадгүй гэсэн нь доржоог бүр сэтгэлээр унгаж орхисон билээ. Нандин ахиндаа санаа амар сайхан байсан ч нутагтаа л хурдан очимоор санагдаад нэг л болж өгдөггүй. Хаврын өр хормогц нутгийн зүг хөдөллөө. Дүүгээ авч хоцрох гээ дээлээгүй ах нь байрны төлбөр хий гэж нэлээн их мөнгө өгөөд нүдэндээ нулимстай даллан хоцров. Гэртээ ганцаар согтуу байсан халуун суцаа ханаж цус алдан ухаангүй хөвтөх үеэр нь доржоо марцсан бичиг баримтаа аванга өөрт байдаг түлхүүрийн өгөхөр очиж таарад эмлэгт хүргэжээ. Өвөө эмээтэйгээ эмлэг дээр ирсэн халууны хүү доржоог тоочж харсангүй. Ээжийнхээ гарыг атхан ойлно. Цус сэлбүүлэн ухаан орсон халуун хажууд нь суух доржоог хараад хатсан уруулаа шилэмдэн сулхаан хоолоогоор уучлаарай намайг гэж хэлв. Доржоо түүнийг аль хэдийн уучлсан. Одоо зүгээр л өрөвдөж байсан тул халуун минь ганц хүүгээ бодоод хүчтэй байгаарай. Чи залуу сайхан хэвээрээ байна. Урд чинь ямар сайхан гэрэл дэрэд хүлээж байгааг чи мэдэж байна уу? Бүхнийг мартаад шин амьдрал эхлүүлэлдэ. Чи чаднаа.
гэхэд халууны нүднээс дусал үлмэс бөмөрөн гарч шанааг нь даган урслаа. Доржоо нэгэн цагт амьдралын холбон зовлон жаргалаа хуваалцаж байсан бүсгүйхэн духан дээр сүүлийн удаа үнсээд гарч одов. Халуун эмлгээс гараад хэд хоног аавынтай хэвтэж байгаад гинтэл шийдэж хамаг юма бэлдэн хүүгээ дагуулад Улаанбаатар руу нисжээ. Мах цусныхан тасархай удам залгах хүүн дахиж хизээч уулзахгүйгээр үүрд холдон яваг мэдээгүй ариун болд. Хоёр охиноо эрхлүүлэн жаргалтай гихч нь энэсэрл. Доржоо өөрийгөө завгүй байлгахаар ажлаар дарж гуни цуугч завгүй гүйсээр өрн хавар хаяан дэрв. Хаврын үлрэл гэдэг зүрх сэтгэлтэй хэн бүхний гэгэлзүүлж догдлуулан олон ч хосыг учруулдаг сайхан үлрэл билээ. Хаврын дулаахан орой ажлаасаа тараад алхаж явтал найз ориглон залгаж уулзах санал тавив. Доржоод чийгэд байх юм байхгүй байсан тул дуртай зөвшөөрч болцсон газраа хурдхан гихч нь хүрээд ирлээ. Оргил булангийн ширээнд түүнийг хүлээж байв. Хоёулаа гар барин уулзаж хоол пив захиалаад сонин хачнаа ярин суулаа. Өнөөдөр жин дээд цавхан татсан нандин эхэл сайхан юм болхон дээ гэж бодсоор ойж байсан дээлээ дуусгав. Ахыгаас ирээд нийтийн байрнаасаа нүүж орон сууцанд ирсэн тул тухтай сайхан байлаа. Хаалга тогших сонсогдсноо өө онгорхоо юм уу гэх бүжингийн дуу гарв. Нандин ч найзыгаа ирсэнд баярлаж энэ даалдан угттал өнөөх нь үгийн зүрүүгүүл бушуу хувцас соль охиныг ээжид аваачаад өгчгий. Хоёулаа ойрд гадуур гарсангүй штэ. Чи өвөлжин хүн хайж явж хаад химэн нэг амьсгаагаар урсглаа. Доржоо пев шимэнгийн нандинг бодсон шигээ суутал бодол нь биелчихүү гэлтэ нандин ороод ирхэн тэрэ. Би бүр цагаан солио тусч байгаа юм байна да гэж бодон доош гарч нүдээ нухаад хартал яа харахгүй нандин бужин хоёр мөн. Бужин ийш тийшээ үлийн харснаа өнөө хоёрыг олж харан нандинг сухацсаар ирж дуу шуутай мэдлэн гинэт таарсан хүн болж жүжиглэв. Мэн дөрөв ширээ тойрон сууцгаж пив дарс цахайлан яриа хөөрөө дэлгэцгээж нилээн суулаа. Дурлалт хосыг уулзуулахаар төлөвлөгөө зохиосон хоёр найз нь нандин доржоо хоёрыг овоо ам халж эхлэхэд нэг нэгээрээ худал ярин гарцгав. Ширээнд хоёулахнаа үлдээд хин хинэн эчингүрч дууга хураасан ч догдолсон зүрхнийх нь цохилт хайрлсан нүднийх нь харц харилцсан ойлголцож байлаа. Бэмба хашаанда янзын сайхан байшин барьжээ. Жавзан дулм нь өнөө маргаашгүй төрөхт өгсөн том гитсэн дааж ядан явахч огт ундуузж уурлахгүй сайхан аашлан инээмсэглэн. Бэмба ажлаасаа орж ирээд л эхнэрээ үнсчгээд хоёр хүүгээ эрхлүүлэн тоглож шуугладв. Жавзан дулм хайр дүүрэн нүдээр тэднийг ширтэн сууснаа. Миний хань гараа угаагаад халуун хоолоо идэ. Нэрээ аав ээж хоёрыг маргааш явж совиллаас нь авах юм байна. Чөлөө авснуу хана? Авсан хөө. Аав ээж хоёрын өрөөг сайхан цэвэрлээд агаар оруулъя байц. Нэрэн нэг сонинтой. Юувэ хана? Гой мэдээ юм уу? Муухай мэдээ байвал сонсохгүй шүү. Ямар юмних нь муухай мэдээ байх вэ? Нандин маань гэрлэх гэж байгаа юм байна. Хурмандаа чи бид хоёрыг уржээ. Хөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Ашгүй ашгүй. Муу нандин маань одоо нэг жаргах цаг нь болсон доо. Нөхөр нь ямар хүн юм бэ? Доржоо гээд сайхан залуу бий. Нандингийн анхны хайрын шүү дээ. Вау, ямар гоё юм бэ? Нандин харин төөрч төөрч яваад одоо л заяаны ханаа олж байгаа юм биш үү? Харин тийм ээ хөө. Хоёлаа хурманд нь заавал очоод том билег авч өгөх юм шүү. Алдаж хоцорсон учирлаа нөхөх гэсэн ч юм уу, анхны хайрын эзэн хоёр маань бүтэн жил үерхэж, жаахан хүүхдүүчийг догдлон болзож явсаар сая нэг албан ёсоор гэр бүл болж байгаа билээ.
Доржогийн аав Нямбаатар, ээж Үлзий, дүү Долгор, Хүрл, Үржинбадам, Хонгор, Минжээ, Бямба Халиун, Жавзан Дулам. Бүжин оргил гээд бүгдээрээ баяр хөөр дүүрэн хос залууст аз жаргалыг юрөөн зогсоно. Бяцхан охин хулан Доржог ааваа, ааваа хэмээн дагаж гүйх нь хөөрхөн. Нямбаатар өвхтөө Доржоо та, Мягмар өвхтөө Нандинг насан эцэслэлийн хайрлан хамгаалж, аз жаргалтай амьдралтай, өнөг зовлонтой баяр хөөртэй, өвчин зовлонтой альч үед үнэнчээр дэргэдэн байн насан туршийн ханаа болохыг хүлээн зөвшөөрч байна уу? Доржоо анхны хайраа өгсөнч элчиж чаддгүй алдаад 10 жилийн турш зүрхэндээ хадгалж зүүдэндээ өгүүлж явсан хонгор хайрт Нандингаан хайр дүүрэн харцаар инхрийлэн хараад итгэл дүүрэн тийм ээ гэж хариуллаа. Айда, учрах ёстой хүмүүс л учрдаг гэж юутай үнэн бэлээ? Төөрөг тавилаан гэж.